worry about maintaining it. And look, if just looking at the recent results they've had, the teams they've beaten, we touched upon this yesterday as well. Some very big scalps have been taken. It's just that, when it comes down to the final hurdle, they just seem to struggle to close it out against certain teams in certain scenarios. The end skin comes to mind in Elisa, the Rio game in Navi, which I touched upon multiple times already. They're almost there. I feel like they are getting comfortable enough where now they feel like they can take a trophy, at least in an event like this one. Well, let's take it into the vetoes themselves. Gentlemen, there's going to be 2 maps not played out of the 7 in the pool today in this best-of-5 grand final. So what are they? Vertigo, of course. And Inferno. Okay, well, that's kind of sad, all things considered. I think the maps are pretty much set in terms of picks and the order. I think Heroic kicks off with the Anubis pick. I think Anubis maybe... За guys, тэрэнд нь шүний мэндийг үргээ Vito гараад ирсэн. Vito хоёрдуул ярьчээ. За Dust 2 гарч ирж байгаа юм байна. За Inferno Vertigo 2-ыг л бандаа ичж байгаа юм байна л да. Тэгээд Dust 2 дараал нь гэвэл Dust 2 Ancient Anubis. За энийг ч давъя. За Mirage Nuke юм байна. Dust 2 Ancient Anubis Mirage Nuke. For Mongols, obviously Ancient with Inferno being banned as well, like that's one of their most played maps as well. And no surprises. За Thunderpick World Championship тэмцээний Grand Finale-ийн тоглолт Best of 5 тоглолт эхлэхэд бэлэн болж байна. 12:30-аас тоглолтууд маань эхэлнэ. Best of 5. За хэрэв 5 мap гарах юм бол өнөөдөр хэдүүлж бараг 6 цаг хүртэл байх баха гэж бодож байна. Heroic MONGOLZ энэ хоёр баг хамгийн сүүлд Яла компасын тэмцээн дээр хоорондоо таарж байсан санагдчих штэ. За хичээл дээр сартай. За тийм байна. Яла компас дээр хоорондоо таарад Mirage дээр 13-9-оор MONGOLZ-ийн Best of 1 дээр буулгаж авсан. I'm amazing. I'm at the MONGOLZ area again. Guys, are you ready? So I met a very special fan here. He's half German, half Mongolian, and from Berlin. Do you want to tell us what are you wearing right now? This is a traditional Mongolian clothing. It's called des, and yeah. You want to stand up quick? Oh yeah, sure. Yay! Very committed. I love that. Okay, and you have a very cool sign. Show us, please. Let's make Asia see us pretty good! I love the vibes, guys. The fans are amazing, and I think the finals are gonna be awesome. Yeah. Oh, wow. And yeah, I want some fashion tips from that guy later. Obviously, I barely know how to dress myself. So thank you very much for that, everybody out there. I'm sure everyone's ready to get into the game just as much as we are. They're probably getting the liquid hydration going down. За hi guys. Тэгээд юу? Дахиад hi. Яасан бэ? Өнөөдрийн шууд дамжуулалтаар дахиад энэ арын англ касттай явах юм байна л да. Цаанаас ирж байгаа сигнал дээр нь би зохион байгуулагчаас нь асуусан. Өнөөдрийн clean feed дээр дахиад юу яах вэ? Арын гадаад кастрын саунд орж хүүгсэн тим гэж байна. Энэний өмнөх тоглолт сая 3D Max тэгээд OG2-ын тоглолт болсон. Тэрэн дээрээс бол бас яг ингээд нөгөө clean feed үсгийг нь гаргахад бол гадаад каструудынхаа аудионд давхар орж ирээ те. Одоо тэгээд байгаа зүйлтийг эвлэрэл хэдүүлээ үзье да. Yeah, Vito-нууд оруулчих. Heroic-ийн хувьд гэх юм бол энэ тэмцээн дээр ер нь бас нэлээд гайгүй одоо багуудынхаа тоонд бол зөөсөөр орно. Хамгийн сүүлийн тэр нөгөө тэмцээнүүдийн үзүүлэлтийг санах юм бол за нөгөө MONGOLZ маань эрт тасагчдаг Elisa Masters гэх тэмцээн байгаа. За тэр тэмцээнийг санах юм бол Elisa Masters Esports гэсэн 2024 тэмцээн дээр Heroic-ийн 2 дугаар харинд орсон. Энстэй гранд финалдсан. За тэрний өмнө IEM Rio 2024 дээр Энс их үнэхээр мундаг орсон. Тэр тэмцээн дээр бол баг гранд финал руу гарч ингээ алдсан шүү дээ. Плей-оффын шүгэн дөрвийн тоглолтын дээр Navi-тэй тоглоод 2-1-ээр хожигдсон. Эхний мапаа очичоод хоёр дахь мапаа баг хожингаа алдаад овертайм гарч агаад Navi-д 16-14-ээр хожигдсон. Баг л 2-0-чуудаад гэж тухайн үед бол харж ирсэн. Тэгэхээр яг одоогийн байж байгаа энэ Heroic-ийн бүрэлдэхүүн Heroic-ийн
форум бол өөрөө бас нэлээд мундаг байгаа тийм үү гэж харж байна. Nerds, Thesis, Shush, Dexter, Kixon гэсэн тоглогч нар. За, Valve-ийн ранк дээр бол 10 дээр бичигдэж байгаа. HLTV-ийн ранк дээр бол 8 дээр бичигдэж байгаа. Ийм баг. Тэгээд тэдний хувьд бол өнөөдөр бас нэлээд чанга хүртэлтөний гаргаж ирэх болов гэж бодож байна. За, Heroic-ийн энэ тэмцээн дээрх үр дүнгуудыг хэдүүлээ харах юм бол онлайн стейж дээрээ Heroic-ийн 2-0-доо гараад ирсэн байсан санагдаад байх юм. За, жаарай. За, Heroic-ийн группчны тоглолтууд дээр гэх юм бол плейгаа бүр давхартаа л яриад байх юм аа. Heroic-ийн групп C группт орж тоглосон юм байна. За, Legacy-г 2-1-ээр хожоод, NIP-г 2-0-оор хожоод, за, группээс C группээс 1-ээр гарч ингүүтээ плей-ин шатн дээр Fnatic-тай таарад 2-0-оор хожиж инхүү лангийн шат руугаа гарч ирж байгаа. Heroic-ийн. За, одоо харин энэ тэмцээний шүгээн дөрвийн тоглолтын дээр өчигдөр OG-тэй тоглоод 2-0-оор хоцсон. 13-8, 13-11-аар Dust 2 Ancient гэсэн 2 мапыг тоглосон юм байна. За, хэдэн мап гарах бол харцгаая да. Аль хэдийн 6,000 гаруй хүмүүс ороод ирсэн. За, нөгөө арена заална. Дөөм гэж яриад байгаа шүү дээ. LVL дөөм дүүрсэн байна. Монголзын фанатууд яг л одоо Монголзынхаа өөдөөс араа суудсан баг шиг. За, entrance орж ирсэн. Will be the Mongols, and it will be Mr. Techno 4K. They're playing the Who. They're playing Wolf Totem by the Who in the arena. Trace, I never thought I'd ever see the day, but here we go. And I love to see Techno walking in as the first of the Horde. Yep, and then Sinzu to follow, most definitely. So Sinzu, aside from that golden mouse and him not coming out of the door, Trace. And perhaps Sinzu, please. There we go. Yeah, I think for the Mongols as well, it shouldn't be underestimated the fact that the crowd is absolutely on their side. And I mean, it gets pretty rowdy in there, so maybe that can be the catalyst, right, for them to finally get over the hump. I was actually talking to Senzu yesterday outside a hotel, and he was all smiles after a very easy win. I'm like, hey man, how are you feeling? He's like, this is the first time it felt like, you know, we're a six-man team going up against the others, right? I have the entire crowd around us, and it is crazy how this turnout has been in Berlin. Tactical high fives, of course, coming in from Blitz, the complete opposite of a Dexter. Yeah, and well, here's 9-10 on the other side of that. Him and their last player, Nemzinho, will be the last two to take the stage. So for the Mongols, yes, it is smiles right now. Of course, we haven't started the game, and Bled, this song, man, what's the history of it? Because I've definitely heard it before. It's a band called the Who, H-U, not that Who, the Mongolian Who, and the song called Wolf Totem. It's an old Mongolian war chant song which is converted into modern-day Mongolian rock and roll. Let's just listen for a minute, Echo. It bangs, dude. And now, entering the arena, the coach himself. The last and most important part of any good team, the coaching staff. I think Mara makes up for the lack of emotions from the rest of his team by just smiling all the time. The godfather of modern-day Mongolian Counter-Strike, Mara. What a tune to walk out to. I'm just curious to see if the crowd has learned their lesson when Dexter walks out. Yeah. You don't want to be high-fiving that guy. Well, I'm sure lose your hand. We're about to find out, if I had to guess. I'm not 100% sure, but you know what they say. Start at Nerds, and you can never be wrong. Heroic, take to the stage. Is that guy still there from yesterday? No, I think he's sat opposite this time. Smart man. But Nerds definitely a torch carrier over here for the side of Heroic as of yesterday, no doubt. Yeah, you want to see him approaching the game in the same style. Shush hopefully feeling a little bit better today. One of those guys who's just rock solid for the team. Always a player you can count on. It does look like, yeah, he did seem much better yesterday. Obviously didn't have much to do in the server considering how one-sided of an affair it was. The captain, the young captain coming in as well, Kixon. He's going to be tested here today. Will we see the Negev? Yeah, almost again. Oh my God. He's on a Watch mission. out, everybody. He's just going out of his way to slap people on their hand. Be careful, everyone. Yeah, you see, like, just no one wants any of that. They're asking for it. Look at how he's walking over there, man. That's an aggressive demeanor. I don't know. Like, maybe I don't want a high five. I'll take one from Tessa's, though. He's more gentle.
Tessus isn't looking to send him into the great beyond. So there is that. There we go. So the funniest Finn, I guess, in Counter-Strike, according to the interview we've had so far. That's a big title you're giving away right there. I know. The funniest Finn. Active player, I don't know. I don't know, but I do assume so. We've definitely sang his praises. Yanko, we sang him a little bit yesterday. You want to sing him again today? Yeah, absolutely. I think he did a great job in Ents. Obviously, it's been a bit of a more of a bumpy ride in Heroic, roster changes, whatnot, issues with... За тоглогч нар ямар ч байсан суудлаа эзэлцгээлээ. За саяны хүүгийн дуунаас копирайт авчих үедээ ямар амар сүрхий гаргаж ирж байна сая. Энэ Thunderpick-ийнхаа өөртөө энэ шууд амжуулт эднэр YouTube эднэр одоо өөр юу эдийн Twitch эднэр оруулж ирж байгаа. Ингэж хамаагүй дуу гаргаж ирж болж байгаа юм болов уу? Сонирхолтой юм. Өөртөө ямар нэгэн байдлаар тоглоулах лиценз дээр тийм байхгүй болвол яг үндэ бол энэ дууны эзэмшигч газар нь өөртөө хүүгийнхэн байж таарна. За. Best of 5. Эхний map. Эхний map Dust 2. За Dust 2-ыг Heroic-ийнхан сонгож гаргаж ирж байгаа. Тэгээд дараа нь Ancient, MONGOLZ, Anubis, Heroic, Mirage, MONGOLZ. За тэгээд хамгийн сүүлийн map нь Nuke гарч ирж байна. Not that I'm giving out our phone number. I'm asking about the social medias to let us know who's about to win this championship here at Thunderpick at the what is the end of the road of the big tournament. You know, we started 16 teams, we come down to just these two. Sabine map there. Set of Dust 2, Ancient, Anubis, Mirage, and Nuke. We've pretty much got a game on our hands. Hero. Just get these gentlemen to sit down, and there it is. That final little MONGOLZ. that final little oorah before we get into the server. And I want to thank my lovely analyst here as well. Let's go ahead and get it on into our commentators so they can bring us 5 minutes of pure elation. За хэдэн map үзцгийх юм бол доо хэдүүлээ. За өнөөдрийн кастн дээр мэдээж Hugo, Dinko 2 орж ирнэ. За энэ хоёртойгоо тэгэл зэрэгцээл ярина да. Өөр сонголт алга guys. Арын одоо саундууд бол ерөөсөө тэр чигээрэл орж ирэх гээд байна. Хоёр дахь удаага хоёр баг хоорондоо таарсан Heroic MONGOLZ. За энэ жилийн ерөнхийдөө бол хоёр дахь удаага хоорондоо таарж байна. Тэгээд хамгийн сүүлийн учраа бол 6 сарын 6-нд Yala Compass тэмцээн дээр хоорондоо таарсан Mirage тоглоод 13-9-оор дууссан байна. За Yala Compass гэж энэ тэмцээн бол монголчуудын хувьд бас их гоё тэмцээн болсон. Монголынхан авраг авж байгаа. $200,000 авсан. NIP-д гранд финалдад авраг авсан. За тэгвэл өнөөдөр монголынхан бас нэгэн тэмцээн дээр гранд финал дээр гарч ирээд одоо тэгээд шагналын сан бол бас үнэхээр өндөр. Дүнгэж түрүүхэн юу пластик тэмцээнд дууссан. Пластик World Final Сингапурт дууссан. Тэр тэмцээний 1-р хээрэнд орсон баг нь $500,000 авч байна. G2. Тэгвэл Thunderpick World Championship гэсэн энэ тэмцээний шагналын сан маш өндөр. 1-р хээрэнд орсон баг нь мөн ялгаагүй $500,000 авав. Тэгэхээр бас шагналын сан өөрөө ямар амар өндөр байгааг нь бол харуулж байгаа. За яг нөгөө тэмцээний цар хүрээ зохион байгуулалт юу гэдэг ч юм уу тэрэн дээр бол мэдээж одоо Blast Thunderpick хоёрыг бол хооронд нь харьцуулаад байх нь арай шаардлагагүй байх гэж бодож байна. Тэмцээн тоглолт Герман улсын Берлин хотноо Лангаар зохион байгуулагдаж байна. За манай залуусаа юу гэх юм бол одоо энэ тэмцээнд орчоод тэгээд дуусгаад Монголдо ирэх бах. Тэгээ удахгүй 11 сарын 11-ээс Арамарын тэмцээн эхэллээ. Арамар одоо хамгийн энэ жилийн хамгийн чухал тэмцээн эхлэндээ. За манайхан хэдэн map гарна гэж бодож байна? 5 map гарна гэж бодож байна уу? 3 map гарна гэж бодож байна уу? За зүгээр чатан дээр тэгж спамтахгүйгээр хэдүүлээ сайхан санал асуулга явчихё. Start poll. Хэдэн map гарах вэ? 3 4 5. За харцгаая. Хизээ унтмаар байна манайхаа. За ихсэн. Ингээд араар нь ингээд каст ороод хэрэгцсэн юм аа. За одоо тэгэл хамт ингээд үзье да. Hugo Dinko хоёртойгоо трио болоод ингээд каст явуулъя.
За лонг руу 4 хүний тоглолт явсан байгаад энэ Эмзиньо ганцаар хамгаалж байгаа эхний хил амжилттай. Хоёр дахь нь байна өгсөн байсангүй шүүш тэр чигээрээ трейдинг хийчихэж байгаа юм байна. За лонго эзлээд явсан энэ зур харин Монголын үед гэх юм бол хонглоо контролцсон. За мапны аль нэг тал дээр илүү олон хүний хөдөлгөөн ороод ирэх юм бол нөгөө жигүүр дээр нь шууд стил талаасаа дайраад мап контрол авах тоглолтууд бол их орж ирдэг. За гоё шүү. Агийн сайтн дээр 3 хүний хамгаалалт нэг шууманд орсон дамажуудыг үзүүлээд байна. 4-ийн эсрэг 3 болсон. Би 250-тай Dexter. За тэнцээ 910 сая сайтанд савцсан байгаа. City-гийн смокон дээр тэр чигээрээ шууд кросслох юм байна. За баруун дээр флаш цаадж жагаад урагшаага орё гэсэн цайрчлаа да. Синзу унсан. Гэтэ ямар ч тач нэг тоглогчийг бол унгасан байж байгаа. Шүш. Ганцаараа бомбтойгоо. За манайхан ч бас амин бол хэдээгүй болсон технологийн хил ороод ирсэн. Гарбууны раунд MONGOLZ дээр орж ирж байгаа юм байна. За. За фанатууд бол одоо үзэж байгаа дэмжигчнэр бол үнэхээр гоё байгаад байгаа. Өчигдрийн тоглолтын дээр ч гэсэн ерөөсөө бараг л Монгол тэмцээн болж байгаа юм шиг л байсан шүү дээ. За эхний Даст 2 аваад эхэлчих юм бол тэгээд бас ер нь гоё доо. Даст 2 аваад Ancient дээрээ хожил аваад тэгээд явчихвал өнөөдөр бас гоё тоглолтод гарч ирэх баг. Даст 2-ийн статистикийг гэх юм бол Heroic-ийн сүүлийн 3 сарын хугацаанд 14 удаа тоглосон 64% ажилтай. За MONGOLZ-ийн хувьд бол 5 удаа тоглосон 60% ажилтай гэсэн статистик гарч ирж байгаа юм байна. Force хийсэн Heroic-ийн энэ тэмцээн дээр гэхэд 3 удаа Даст 2-ыг тоглосон байна. За Kixen. За Бэгээсээ дайрсан тоглогч шууд унсан. За байж байгаа Агийн тоглолт орлох гээд байна. Тэнцээ Б дээр Синзу ганцаар хамгаалж байгаа. Блицингийн амжилттай 2 үнийг унгасан. Дахиад араас нь за Блицийн 3 килл, дөрөвдөх нь байна уу? 3 сумтай. Эмзиний унгаач байгаа юм байна. Сүүлийн хүн голд гарч иж байгаа. Фамас. Хүй. Kixen 3 HP-тэй улаасан. Бомб нь өөрт нь бол байхгүй. Бомб сая шорт дээр унчлаа. 99 авсан. Агийн хамгаалтан дээр үжсэн 910% гэдэг юм бол USB-тэй дараагийн раундын дээр оф гаргаж ирэх гээд тоглож байгаа харагдаж байна. 3 HP гайгүй л үү дээ. Манай хоёр хоёулаа 100 HP-тэй хоёулаа rifle авсан. Шорт дээр нэг тоглогч тулсан байж байгаа. Эмзиньо шууд байлдах юм байна. За унгаач. Одоо бүтэн эко раунд орж ирнэ. За 4 map гарна гэсэн сонголтын дээр бол манай үзэгчдийн 52% нь саналаа өгсөн юм байна. Даст 2. Heroic-ийн Даст 2 чинь энэ тэмцээн дээр Legacy-д хожигдсон, NIP-г хожсон, OG-г хоцсон. За Elisa Masters дээр гэх юм бол Bait-ийг хожоод Ens-д хожигдсон юм байна. За тэнд Heroic-ийг гаргаад ирсэн. Tesis. Онгтой шууд нэг хүнээ унгаал алдаал буцаал хойшоо татлаа. Манай залуучуудаас за 910 дахиад USB-тэй тоглож байна. Try to grab the AK, but 910 has the best Twitter game though. You know, he's made a Twitter, made a tweet. Эцэрэ. Түрүүс 3. It's kind of a thing. За буугийн гялсчод смокны өрөө гялс дайраад бууга авахгүй бол эвгүүтлээ дээ гэсэн 910 ямар тач нэг үнийг унгасан. За бууга авсан. Байлдах юм байна. Голоор 2 тоглогч 910 өрөө 6 HP-тэй болцсон. 1 минутын хугацаа. Tesis интл янз бүрийн зүйл хийж чадсан бол гайгүй баха. Armor байхгүй юм байна. Tesis өөрөө. Эсвэл юун дээр янз бүрийн малтаад байна. Armor байхгүй байгаа үстэй байхгүй. Push mostly in the direction of Heroic being individually strong on the deck. I mean, Heroic, a lot of these players with a lot of experience. Right? That's why you can't count them out. It's just the form of nerve. Иргэж хараад бас ийгүү буудсан 35 секундын хугацаа үлдсэн байгаад байна. За Эмзиний руу явчлаа даа. 29 секундын хугацаа. Ороод ирсэн сонссон Эмзиний таймингийг харуулж байгаа л хайцгнаас өндөгөө буутчин да. Гоё. За гэхдээ бас сая эвгүй шүү. Ганцхан АК гарч ирээд энэ. Бусд нь гарбуутай гарч ирсэн гэхээр 3 хүнийг унгасан байна. Stop this Mongolian economy from growing on the CT side. Одоо бай раунд орно.
Армортай гарч ирж байгаа. Шүүш нь өөрөө унтсан юм бэ штэ. Тэгээд арморгүй АК гарч ирсэн юм байна. Раундын дундаас. Шууд ойп гараад ирсэн. Блицийг бариад авлаа. Эхний хүн кросслоо дамжчихсан байсан. Хоёр дахь нь унчлаа. 5v4. They've got all the time in the world. Now we have got Mazinho currently on this Залуур. line. Traded that out to 9-10. Хоёр тоглогч явсан. Голын дээр 3, лонг контрол, Монголз дээр орж ирсэн. Бэгийн хамгаалтан дээр Техно. Техно нөгөө л баруун ханаа тэрэл зогссон байна да. Шорти эзлэгээ оруулсан. Нейдүүд орох уу? За нэг нейд явчлаа. Киксэн 82-той. Ситигээс дахиад нейд аваад шиддэгдээ. Синзу дахиад нейд авсан. За одоо харин нейд гоё. Гүнзгий шидчихвэл яг нэг хүмүүсийн дунд гоё даймаж орох гээд байна да. Синзу одоо явуулчмаар байна нейдээ. За явсан. Смоко шууд алхаад гараад ирлээ дээ. Синзу хэдэн үний өдөс байх гэдэг. За смокон дунд байж байгаа тоглогч дээр нилээ экспайм үзүүлсэн. Модын дээр шатаад байдаг болохоо байла. Нейд даймаж. За нейдүүд utility даймаж бол гоё л орж ирж байна да. Яа. За байж байгаарай. 5-9-3. Гэхдээ Kicks, Nerds, Shoes гэсэн тоглогч нар бол бүгдээрээ удаацсан байгаад байна. Шууд save call дуудсан. Close they were to breaking into this round. Instead they're going to have to give it up immediately. We said За буугаа сэвэлж байгаа юм байна. Зөв колоо. Хуй. Really was down to one player. 910-ыг унгаачлаа Dexter. So saves not guaranteed either. Two players make Бэгийн хаалгаар буудаж байх юм. Heroic take their first early in this series. 3-1. Swept up in this Mongol story. Со. But I think we're going to have a competitive series across every map. За Техно ямар ч байсан 910-ын OP-ыг нь аваад сэвэлсэн. 17,000 гаруй хүн ороод ирсэн байна. За бүгдээрэнд нь шөнийн мэндийг хүргэе. Хэдүүлээ Thunderpick World Championship тэмцээний Grand Finale-ын тоглолтыг үзэж байна. За тэгэхэд нэг зүйл сануулж хэлэхэд цаанаас ирж байгаа дүрсмэн өөрөө гадаад тайлбарлагчийнхаа аудиото цуг орж ирээд байгаа. Энэ дээр бол би одоо ямар нэгэн байдлаар өөрчлөлтийг бол хийж чадахгүй. Техникийн одоо асуудлаас болоод юу яасан гэсэн. Тусад нь одоо нөгөө дүрс гаргаж өгч чадахгүй. Яг энэ нөгөө clean feed-ээр гаргаж байгаа дүрсээ л өгөөд байна гэж ярьж ирсэн. За бэрүү шууд тийч гэрэгүүчлээ дээ. За Синзу ямар буутай юм бэ гэсэн дигэлтэй юм бэ. Эндээс ямар тааш нэг хүнийг унгаах өгсөн байсангүй Тэсэс унгаачлаа. За 910 хооптой доод ангил орчлоо. Тэгээ ер нь бол баг буугаас ивсэн зүгээр юм бол өгсөн. Плиц шөөшийг унгаасан. За хонгил дайрж байгаа тоглогчийг энэ бариад авчих юм бол гоё даа гэсэн унгаасан. Үгүй. Нэг мэдсэн 3 эсрэг 2. Сайт руу явах уу? Хит бол байхгүй харагдаад байна. 10 секундын дефенс орно гэдэг бол жоохон хэцүү. Хаалгаар смок сунгаж агаад урагшаага явандаа гэсэн тэр флаштад орсон өөрөө цайрж явах шиг харагдаад байна та гэсэн. Үгүтсэ. Декстрийн 2 кил. 3-2 боллоо. Зарим нэг тэр сувган дээр өчигдрийн би бас нэг нөгөө тайдын чатан дээр орж ижсэн Фортуна гэдэг нэг сувг байжсэн. Тэрний юуг нь үтсэн чинь стримийг нь үтсэн чинь нэрээ кастер аудио байхгүй. Зөвхөн өөртөө юу яжлээ. Clean feed-эн дээр. Тэгэхээр clean feed өгөхдөө хоёр янзаар өгж байгаа юм болов уу гэж би бол ойлгосон. За нэг нь яг одоо жишээ нь community cast хэлбэрээр буюу одоо манах шиг ингэж өргөж байгаа. За нөгөөх нь бол яг одоо лицензээ худалдаж аваад төлбөрөө төлөөд тэгээд гаргаж байгаа газрууд байх шиг байгаа юм. За ганцхан оптой 4 гар буу гарч ирсэн. Манай оп хаан тоглоод байна. Дээр л яваад байна да. Шорт руугаа 3 хүний хамгаалтыг оруулж ирсэн. За лонг эзэлж байгаа л эндээсээ зүгээр опороо мануулаад тэр чигээрээ шийдэл урагшдаг да. Б дээр нэг хүн ганцаараа салцсан явж байна. Nerds.
Don't think you're going to win the round with USPs. Don't want to over. 910 харуул энэ ч бүр нэг амар тоглолтууд хийдэг юм болол ер нь жоохон юу гэдэг. За Петру нэг хүнсрээд орчлоо. Dexter open орчлоо. 910 хаана харж байгаа юм болоо scope нь. За сайн харсан баг та. Johnson go. За Бэрүгээ юу явлаа. Бомб явлаа. Бэгийн хамгаалтан дээр USB-тэй техно аваад байдаг. Харагчлаа. За айгуутсан. Ой. Ямар ч ч унгаасан. За 910-ын open дээр би бас амар хитгэл тавьсан байлаа да дүнгээр сая. Орж ирж байгаа тоглолт нь нэгээр нь зулгаачих юм болоо гэсэн пайсангүй, завдлыг нь өгсөнгөө. Тэр лонг дээр байж байгаа оптэй одоо байлдээ штэ. Тайминг нь яаж тарах юм бол Хэмзэньё оп бариад авсан. Сейвлнэ. So getting this op around the corner does not seem likely, does it? It's just holding down, hoping that you can hunker down enough to get this op into the next round for the Mongols. Yeah, short's an alright place to save. Depends how much боллоо. going to take this gun away, right? They know exactly what's in play. A bodyguard. 3-3. A sniper rifle. Nerd's going to go for it. I like that Hiroga putting stock and chasing. Hey, op! One more shot will cost it. Nerd's impactful kills, at least when it comes to the economy За here. зүгээр. But I don't think it will stop an AWP buy in a full Одоо round. buy round орж ирнэ. 5 map гарах юм бол хэдүүлээч бараг 6 цаг хүртэл байх баха. Энд гэхдээ ямар амар бууч ба Тэсэс. Couple of rounds where Mongols have only had 3 weapons or even 1 in this case. So За оп гаргаад ирсэн. Ямар ч байсан бүрэн зэвсгэлсэн шүү. Энэ удаа лонгийн контролыг манахаас авчиж байгаа юм байна. And Dexter holding for the mid pick this time. Ер нь бас нэлээд удаан тоглолтуудыг раунд болгон дээр хийж чинь Бэрүгээ яваал Б дээр ч дарамт үзүүлээл голоосоо шорт байнгул эзлээд байгаа. За эндээс шортын эзлэгээгээ дахиад оруулах юм байна. Энд гоё стап гаргаж ирж байна да. За Эмзиньё синхэр дээр гараад ганцаараа үлдчихин. За лонгийг бол одоо даатгаад. Can't use it too often, but Явахд бол гоё баха. with that Molotov feels confident enough to just take 910-ын оп Ситидээ байгаа харагдаад байна. За Блиц рампас. Блиц ер нь бол Ситигээс тоглоод тоглогч. Хамгаалтын стап арай л өөрчлөлтсөн харагдаад байгаа юм уу? Хонгол байхыг хүлээгээд байгаа Тэсэс. 58 секундын хугацаа үлдлээ. За одоо хайчих уу? Голын смок арилсан. Одоо ер нь бол арилах байхаа түрүүн 910 шитчээд явж исэн. Шорт орж ирэх юм байна манайхан дээр. За лонгийг ямар тач Эмзиньё тэнцээ барьсан байгаа гэдэг бол үнэхээр сайн мэдээ. За харуулаа. Оо! Яа, 910 опыг ерөөсөө завдахгүй байна да. Трейд хийгээд ороод ирлээ. 4-9-3. За цаашаа үзэн сэтэ дээр орсон байж байгаа тоглог шууд тулгаа хийсэн. За техно. Ямар тач Тэсэсийг унгаагаад 3-9-2 раунд. Яа. Mazinho can do nothing about Nico that. and Tempo has no other option but to save this M4. Yeah, just some really strong individuals right now on Heroic, right? Nerds in that form we saw yesterday, and Tess's very cheeky lurk into the smoke. 910-ын опын буудлыг бол ерөөсөө Maybe all of them, in fact, techno in trouble. буудахгүй байна да. And they found him. Heroic not letting you leave. За тэргүүл аваад гисэн үү? Heroic өөрсдийнхөө мапн дээр. Энэ Dust 2 бол Heroic-ийн пик шүү. That's 4 rounds straight. Seeing very good form out of Heroic right now. The individuals, no one overstepping, playing inside the kick some system. Мөнгө Not hunting Lost bonus kills, баг одоо тэр чигээр getting тулж to байна яаж байна. 5x. Сүүлийн 4 раундыг алдсан. За тийм байна. 3-0-оос 4-3 болгож байна Heroic-ийнхаа. So mechanically gifted. So nice to see that. Манай оплыг жоохон азгуутай байна да. За 2 раунд ч тэгчлээ. За гайгүй. Дөнгөж эхэлж байна. Дөнгөж ихний map. Best of 5 цуврал. Дөнгөж ихний map явж байна. 250. USP, so 5-3 start almost Таван гар буу. for Heroic. You've got to say this has been a very strong T side so far from Heroic, who calls some kicks in, and just ever since the gun round started, they have been in control. За энэ удаа бол
Монголын зүгээс гарбуунууд гарч иж байгааг мэдж байгаа учраас өөртөө зөрөгтэй тоглож байна. Ямар нэгэн smoke дээр байхгүй шортороо зүгээр шүү задгаа пиклээ гараад ирж байгаа. Эмзиньо айл хийдийн зөрчсөн гэдгийг мэдэхгүй байгаа даа. За нерт сонссон. Хоёулангийн унгаагаад авч нерцийг бүр тэр чигээр шийдлээд ороод ирнэ гэж шанзарсангүй. Бомб лонгийн гадна голоосоо одоо очиж байгаа юм байна. За Синзу 910 энэ дээр damage үзүүлээд AK болоод авах юм бол амжилт гээд бодох хэрэгтэй байх та. Well, 9-10 left alone, and it's just a matter of time. Ингээд 5 out and we go to a 5-2 scoreline with heroic in full control. Now, something that OG struggled with against Heroic-ийн бол энэ тэмцээн дээр too much money up on the T side of Dust 2, right? That has хамгийн сүүлд OG-г хожсон. NIP-г хожихтой бол бас нэлээд олон раундын зөрүүтэй очсон юм шүү дээ. 13-2-оор очсон юм байна. За тэгээ уржигдрын тоглолтын дээр OG-тэй тоглохтой бол 13-8-аар Dust 2 дээр өөртөө ихний пикэрээ бол дандаа Dust 2-ыг гаргаж ирж тоглоод байгаа юм байна л да. A good understanding of the economy. That's why we see, especially from this team, a lot of those hero AK buys, right? Even if you buy an AK on an eco and you're left with $0 to drop it over to your teammate, I still think it's way more valuable to be able to get that damage out Time out оруулж ирж байна. eco round. And you know, worst case. За тийм байна. Монголын tactics time out орж ирсэн. За энэ цаг хугацааг хичээлээд манайхан лайкаа дарцгаагаад subscribe хийж амжаагүй байгаа бол subscribe хийцгээрэй. За чатан дээр бас зарим хүмүүс нэг жоохон тэрх гээд байгаа шүү байна. Өөртөө чата хаачаарай. Тэрх гээд байгаа бол чата хаадаг тийм товч байгаа. Тэрийг хаачих. Одоохондоо бол бас харьцангуй гайгүй байна. Чат уншаад зарим нэг нь жоохон тэрх гээд байгаа бол чата хаагаад үзээрэй. Тоглолт үзэх гэж орж ирж байгаа. За бүр хэрэгсэтрээд болохоо байгаад ирэх юм бол би юу яа? Member only асаач. Одоохондоо бол бас арай цагт 5 map дөнгөж эхэлж байна гэж байна. За Синзугийн kill. Ой шүү. Ихний kill. Opening kill манахаас орж ирлгүй ер нь хэдэн ч раунд болчих доо. Яг л гоё. Байран дээр нь. За Синзу оп авцсан байна гэдэг чинь манайхаас дабл оп гараад ирсэн байх хэрэгтэй үстэй. Тийм байна. 910 оп голоо татсан. Синзу бэ дээрээ тоглох гэж байна. За цонхон дээрээс татхуу яг нерц гэдэг тоглогч голоор л ингээл ороод тэтгэж тааж гал энэ. Dust 2 гэдэг мапын нэг юм онцлог байгаа л да. Одоо чинь А сайтнасаа Б сайт руу явахдаа бол дандаа энэ ситигээр ингээд шулуун гүйж явдаг ротейтууд хийхтэй. Тэгэхээр тэр уртлын одоо багууд бол яг одоо ихний суудсан байж байгаа. Нерцтэй суудсан байж байгаа. Тэр байран дээр ороод за одоо ситиг утна гэдэг ч юм уу. Ингэчил юм бол ерөнхийдөө мапыг 2 хуачдаг. А болон Б-г нь өөр байдлаар явна гэх юм бол бүр одоо TBS-ээр тойрж явна гэхээр ситигийн одоо тоглогч нар бол тэгж ротейт хийх боломж байхгүй. За энд офангл маягийн барьсан байгаа даа гэсэн Эмзиньо ямар ч тач нэгийг унгаасан 910-ын оп цавцгаа. За 910-ыг ерөөсөө тоглуулдаггүй. За нерц энэ маш их мэдээлэл авсан. Гоё. За болж гин. Кикс нь ганцаараа үлдсэн. Бүүстэн дээр орж ирж байгаа. 29 секундын хугацаа үлдсэн байгаад байдаг. Урагшлах уу яах вэ? Унгаасан. За гоё шүү. За энэ раундын дээр Синзу бол үнэхээр гоё тоглож чадлаа. Гоё байна. За супер чатууд орж ирсэн байна. Маш их баярлалаа. За манай 910. Дахиад ажилламаар байна. That was a nice shot from Senzu. You can see why they have the opportunity to go for the double up setup because Senzu is so good with it. He pulls out on Anubis a lot as well on that B side. Ой. Хаад 2 опын дүүл. Straight back for the same angle. За 910 жоохон зөрөгтэй тоглосон. Гоё штэ. Тэгэлгүй яг ир зөрөг шагнад авчсан да. Энэ тоглоомон дээр бол яг л ийм гоё шийдэмгийн үйлдэлүүд. Агрессив опуудын бас нэг гоё зүйл энэ. За дахиад opening kill MONGOLZ орж ирсэн. Opening kill-ээ авч байгаа бол раундыг авах магадлал нэлээд өндөр их болоод гоё болоод байгаа. Smoke to flash to. За гараад ирсэн. Синзугийн байр шил эднэр ямар гоё байна. За бээр орох гэсэн тоглолт нь жоохон гүтлээдээ Dexter Nerds шүүш.
цаад бомб T-base рүүгээ татаад явчлаа. За 2 тоглогч No, these Lower ops are tunnel causing орсон. so many problems for them. They'll have to try and figure it out because ever since that double op has come out, it has been the solution after the timeout for Mongols. Looking towards CT. Саяны smoke баг блоклохоор байсан уу та гэсэн үгүй юм байна. Яг дээр тоглолтын дээрээ задарчиж байгаа юм байна. Хэрвээ биеэрээ блокцсон бол Лицийн өөрийнх нь зогсож байгаа өнцгөөс болоо шууд харна. Нэрцийн тоглолтыг ерөөсөө байнга юм аа. Голоор ингэж орох. Синзүүгийн байршил энд аюу сонирн байршлаа. Нэг буудлаа. За тэгсэн дээр баха. За гоё байна. Дахиад өөдөөс нь оп манцсан байж байгаа. Гараа тэрэггүй дээ гэсэн. Гарчлаа 2 хүн. Хүүе техно. Хоёр дахь нь инфо байхгүй байгаа гэсэн. Голоор нэг хонглоор нэг гээд бодчихлоо сая. За хоёр тоглогч хоёулаа. Тэргүй яваад орсон байж байгаа. Dextrийг л унгаачвал. За хоёр тоглогч нь хоёулаа улаан юм байна штэ. Энд ч юм уу. Үу. За яа. За тэгсэн. 110 плиц. Сая хоёр дахь хүний инфо байхгүй байгаа дээ. Яг харахгүй Синзүү унахтаа бол нэг хүнийг л мэдсэн. Could have been a cleaner finish to the round, of course. I mean, you were looking at the beast that had fallen apart at the end, given a chance. Тав. But fantastic work on the lead up to the finish from the Mongols. Heroic-ийн мөнгө. This is crazy. That was so sick. Just seen the top of Ямар гоё харваа. So fast to react to it. I thought Dexter was about to get another collateral kill in back-to-back days. 910 шүүшийг хаанаас нь унгаасан юм болоо бас. Маш чухал кил оруулж ирлээ. За энэ удаа бомб шууд бэрүүгээ явсан. Лонг дээр нэг хүн худлаа флаш идэж үжээд байгаа. Техно. Dexter searching for a B pick. Smoked out. So the idea for the opener is Техноч cancelled. Б дээр ерөөсө байнга тэр нэг зүүн хандаа юм аа. Нэг бол хонгил руугаа тулаа зогсож байна. There was a chance for Senzu to open up again. Unable to land that one. Одоо тоглолтын хэв маяг яаж орж ирэх вэ? Харцгаая. Блиц 10 киллтэй. Бага тэргүүлээд байна. За шорт дээр чи ямар гоё стап бэлтцсэн юм бэ? Монголзоос. Эмзэний Блиц 910. Гуруулаа бүр шорт руугаа мандсан. Лонгийг бол бүр тэр чигээр нь хайсан биш. Лонг харж байгаа ч хүн алга яг үндэ одоо. Амар л гамблж чинь да. За. Бэлтикс 60-ын тоглогч нь юу их хүлээ? Нээд явуулсан. Блиц. За юу болоод байна байж байгаа 392 одоо 910 оп манда гэсэн сэтэр нэг тоглож унах гэдэг яа. Чирээд буутсан, зурсан, онсонгүй сэтгээс хоёр тоглож орж ирж байгаа гайг баха. 37 секунд явах за бомб. За энэ тайминг нь бол тааруулаад Синзүү тэр хайцанд зогсчих юм бол их гоё байгаад байна. Улаа. Цаанаас нь Синзүү буудаад унгаачих боломж байхгүй юу? Унгаасан. Сүүлийн тоглож. За шортос гэдгийг мэдсэн байж байгаа бомб. Смок задлцсан. За гоё штэ. Одоо очиод бомб дээр нэг хүн суучих штэ. Оо за шаардлага байхгүй юм байна. Шууд унгаачих байгаа юм байна. Гоё шүү. Ой шүү. За 3 раунд аваад 5-ыг алдаад зөрүүлээд 3 раунд авчлаа. Монголзоос 6-5. Шорт руугаа 3 тулсан тоглолт. Гоё орж ирлээ. Сая бол ихтэй бас. Ер нь бол гамбл орж ирж байгаа л да. Одоо азаа үзэж штэ. Тэр лонгийг тэр чигээр нь хайчиж гин гэдэг бол. Хэрвээ тэгээд лонгоор нь одоо 2 хүн гараад 3 хүн гараад ч юм урагшаа явцсан байсан бол бас эвгүй болно. Гэхдээ тоглоомн дээр одоо раундын шийдвэрийг зөрөгтэй алхмуудыг яаж гаргаж ирж гин гэдэг бол бас сонирхолтой. За лонгийн контрол дахиад Монголз дээр орж ирсэн. Эмзиньо лонгийн хаалан дээр бүр тулаа зогсож байгаа юм байна. Heroic. Байраа солих раундн дээр 6-6 юу 7-5 гэдгийг л хэдүүлээ харцгаая. За шууд голын смокоор тэр чигээрээ алхаад гарчиж байгаа юм байна. Нэрц, Тэсэс явсан. Бирүүдийн ч орох гэдэг. За одоо тэр голын тоглогч Синзүү бүрстэ 2 тэгш хараад буудаад байна.
За тэр цаанаас нь одоо Донгос гарч иж байгаа Имзиньо унгаах хэрэгтэй шүү гэсэн унгаасан. Байцаараа Донгосны хүн орж ирнэ 2-9-2 Имзиньо мэдрээд байна. Тоглолт 10 явуулсан Имзиньо. Яа. Донг шорт 2-оос хоёулангаас нь бодолцоо. Синзу 22 HP-тэй. За нэг сонин смок шидэд явцсан. Киттэй, флаштай, смоктэй, машин нэг тоглогч орчлоо. За машин дээр орсон тоглогч Киксэн 59 HP-тэй юм байна. Шортоос орж иж байгаа гэдгийг мэдцээ. За өөрөө шууд урагшаа явахыг нь хүлээгээд. Гэтэ тэр шортын хүн бол сонсцсон Киксэн. Сайтн нэг хүн байгаа л гэж бодоод байна. Nice try. За 6-6 гайгүй шүү guys. 6-6. Одоо тэр хотлын тоглохоор нахаарна. Heroic-ийн Dust 2-ын одоо нөгөө аль талаасаа илүү раунд авдгуу гэдэг ч юм уу те. Өмнөх нь нөгөө статистикуудаас нь гаргаж ирдэг. Энд дээр харахад бол ерөөсөө 50-50 гэсэн байна. Яг бүр одоо хит ийм давуу тал гэж бол байхгүй. Хамгаалагтаа ч сайн, дайрахтаа ч сайн л гэдэг л дүр зураг харагдаж байна. За Монголзын хувьд гэх юм бол Dust 2 дээр хамгийн сүүлд Imperial-ыг хоцсон, Fnatic-ыг хоцсон, Cloud9-ыг хоцсон. Энэ тэмцээн дээр 3 удаа Dust 2 тоглоод очсон байгаа шүү дээ нэрээ. За Монголзын сайн тал гэдгсэн чинь ер нь бол бас ялгаагүй юм байна л да. Гэхдээ City талдаа 52, хамгаалагтаа 52% гэж гарч ирсэн байна. За гарбууны раунд аваад эхэлчихвэл тэгэл гоё болно доо. Бомбтой 3 тоглогч Бэгийн англ явсан. За шууд голын смок оруулчихж байгаа юм байна. Манайхан дээр шидэх зүйл гэсэн Blitz 2 флаштай. Heroic Kit байхгүй. Kit чинь ямар сүрхий урагшаага дайрчна. Энэ хүн дээр ихний кил оруулж байгаа юм. За Агийн тоглолд орох юм шиг байна да. Шорт руу бомбтойгоо өгсөн. За энэ ихний контакт үүссэн Dexter-ыг унгаасан Синзугийн кил. Синзу ямар гоё тоглоод байна. Чухал кил 2-2-оор нь мапны 2 талд хуучлаа. Heroic-ийг. За одоо тэнгүүдээ Синзу өөрөөр ротетүүдийг нь хагаад зогссон. Яг л нөгөө өмнөх Tesis хиний нэрцэн тоглолт шүү дээ энэ бол. Йоо яг миний хэлсийг энэ хэлээд энэ хьюго. Сая нэрц position in mid гэж яриад байна. За гоё шүү. Болын ротетийг нь хаагаад авцсан. За Синзу үнэхээр гоё тоглож байна. Өнөөдөр болвол Both pistols now picked up by the MONGOLZ here on Dust 2. Yeah, they converted the CT1 as well for Гоё 3 байна. rounds because Heroic forced without a plan. So half the rounds. гарбууны раунд авцсан. Одоо бүтэн эко раунд орж ирэх юм болоо. Replicate that kind of success here in the second half. Wonder if Heroic put some pennies into this one, get some scouts out behind. Нэг зүйл нэрээ анзаарчихсан. Heroic чинь энэ тэмцээнийг зохион байгуулж байгаа газрын баг юм биш үү те? Thunderpick. Өмсгөл дээр нь Heroic-ийн өмсгөл дээр нь байгаад байдаг. Цэжин дээрээ. За Force орж ирсэн юм байна да. Лиц ямар гоё юм бэ? Макаровтай 2-1 зүгээр тэр чигээр нь даригтаалж ихэ ичлээ. Dexter Kixen юу хийх вэ? Бэгийн сайт хоосон болсон байгаад байдаг. За хүмүүсийн инфо одоогоор бол аваагүй. Синзу ямар ч нэг хүний инфог авсан. Унгааж чадсангүй. Kixen-ийн 5-7. Байцаараа 3-9-2 болгосон. За энэ scout мэдчих юм болов гэсэн тайминг нь гоё таараа гараад ирсэн. Сүүлийн тоглогчийн инфо байхгүй байгаа. Dexter. За одоо бүтэн эко раунд орсон. Гоё шүү. Сая Force round-ыг нь авчиж байна. Luckily enough, USP lets him down, and the force buy falls aside again for Heroics. This might be 6 rounds in the game converted off the back of 2 pistols. 8-6. A little bit of luck always involved in that kind of scenario, but controls his smack-down spray. Макаро. Гоё буцсан. Deagle again on 2 little pizza. Бүтэн эко. Tesis дигэлтэй. Хүй, хаана ингэж амар даймаж аваад байна. 910. All the way up mid. Up mid, yeah. The damage drop off at that range drops. Голын хаалга нэвт Suicide-ийн хүн шууд буудуулчихж байгаа юм уу? Тийм биш үү? 910 дээр. 7 HP-тэй болсон буудаа ирчихэж байна. No, definitely. Short гараад ирсэн байж байгаа.
За манайхан ч ямар амар даймаж аваад байна энд. Синзу бас тарихтуулсан. 3 хүн тарихтуулчлаа. За гайгүй. Шүш. Болын тоглогч. За дийлтэй хүн юм байна. Синзу 26, 917, Техно 23 HP-тэй бүгд тарихтууллаа. Суперчат орж иржээ. Маш их баярлалаа. Болт Тэлмүн. Суперчат явуулж байгаа үзэгчдээ бүгдээр маш их баярлалаа. Агийн сайтыг ороод цэвэрлсэн. Бомб лонг дээр үж байгаа. Одоо шууд ороод бомб плант хийх боломжтой. Энэ хүний инфо хэн авах уу гэдэг юм бол Блиц авах юм байна да. Доод англ дээр манай зогссон. За. Тэглгүй яах вэ? Арбууга сайжруулаад аавна. In the first half, now Mongols want to join them. First full buy here for Heroic. Last time we saw this, they went on a 5-round streak. Одоо buy round орж ирнэ. Oh, it's easy on the CT side though. Great starts in both halves. And MR12 is almost a surefire way to know that you're going to. За tactical time out оруулж ирсэн байна. Энэ Heroic-ийн tactical баг. From the MONGOLZ so far. Марал. In terms of the starting their halves, you're right. That run from Heroic is very unlikely they're going to be able to replicate 5 in a row again. So they're going to go for a timeout. Macbook чинь за Dust 2 дээр хожоод эхэлчихвэл дараа нь манайхны сонгосон Ancient байж байгаа. Тэнгүү дараа нь Anubis байгаад байгаа. За Ancient-ийн статистик бол 2 баг хоёулаа л адилхан юм байна. 13 удаа тоглосон 69% хожил хоёулаа яг ижилхэн. Heroic Ancient бас сайн дүр зургийг харуулж байна. Нави эднэрийг Ancient дээр атсан байна шүү дээ. Map 3 will be Anubis picked by Heroic. Now Blitz. He's just got eyes on lower tunnel. Dexter яг түрүүн 910-ын тоглолтыг л хийгээд байна. 910 өөрөө баг тэрийг мэдээд. За Молидод гэхдээ 910 өөрийнхөө тоглолтыг мэдээд байгаа учраас яг тоглолтын байран дээр нь бол маш гоё моди задлчиж байна. За Dexter жоохон бар балхачулуулна гэсэн. За шууд байлцсан. Гоё Синзүүгийн буудалцтай нэрээ амар байна. Хяргаж ийн бүр. Амар байна. BGS aggressive тоглолт орж ирэх гээд байна. Хонгол харж байгаа тоглогч Техно. За шөөш өөрийгөө хонгол цэвэрлсэн гэж бодоод ухрах болов яах вэ? Энэ моментумыг ашиглаад бэрүүгээ тоглолтыг зохиочвол бас гоё л байна да. Дөрвөн тоглогч 2-2-ороо. За Б-гийн 2 тоглогч бол бүр голоо анзаараад эхэллээ. Хонглыг хайцсан. Тэр голоос одоо smoke энтрүүд хийгээд хэлвэл гэсэн. Энэ юу явуулч вэ? Smoke явуулсан. За харж байгаа шүү дээ. Шууд тийчгээрээ даваад гарчин. Гоё байна. За шууд ороод ирж ийн хөөе. 910-ын зур бас нэг хүнийг нь гол бариад авцсан. Агийн 2 үлдсэн. Tesis Kicks нь буугаа сэвлэх нь ойлгомжтой. Тоглолтын тооны харьцаа 16 гэдэг бол хууль баха. За гоё шүү. Мөнгө нь хэр байгаа вэ? Heroic-ийн мөнгө нэлээд юм болсон байгаа гэж байна. За энэ хоёр буугаа сэвлж чадах юм бол үлдсэн 3 тоглогч нь гар буутай гарч ирэхээр харагдаж байна. Шөнийн 1 цаг 14 минут болж байхад 21 мянгуулаа тоглолтоо үзэж сууч. Эмзийн явнагаас за буунуудыг нь хураагаад авч байвал бүр сайн шүү дээ. Буунуудыг нь ой. Tesis хоёрыг унгаач чинь. За цаашаага тэр чигээр TBS рүү явсан гоо. Одоо энэ чинь бүр хүүе. 3 хүнийг унгаачлаа. 16. За зүгээр. Акатай тэгэнгүүт гарбуунууд сайжруулад гарч ирэх байх. За Dexter эднэр scout авчиж магадгүй л юм. Хамгаалтан дээр. Scout авсан байна Dexter. Манайхны setup гэсэн чинь за тэр доод англ руу нэг хүн шууд яваад орж явах юм. Онсон доод англ. За байж байгаа тэр scope-тэй буутай хүнтэй тэгж амар сууж байдаг ахын зөв үү буруу юу гэсэн. Энчэнэс нэрцийг унгаасан. Хоошоо татаад явсан Heroic-ийн AK-тай Tesis AK.
Тэрийг бол сейвлэх гэж үзэх нь ойлгомжтой. Dexter өөрөө улаацсан тоглож байгаад 910 буцаад хүрээд ирсэн. За энэ харин Kixon яах юм бол доо. Угшаа явах юм бол 910 харагдана. 910 өөрөө эндээс л хөдлөх хэрэггүй байгаад гэсэн харсан унгаас амжилттай. Маш гоё буудалт нарийн буудалт. Буугаа алдаж болохгүй. 11-6 болж байгаа юм байна. За гоё. За дараагийн раунд. Бай. Heroic. Yeah, they choke it a lot of the times. It seems like the pressure gets to them. They're a very young team. And even when they go to tournaments like the Masters recently, you see them as a 5 раундын илүүтэй. Синзу 17 киллтэй. Блиц 19 киллтэй. За өчигдрийн тоглолтын дээр бол Эмзиньо Блиц 2 маш өндөр импактыг үзүүлсэн байсан. Тэр тусмаа Эмзиньо бол үнэхээр сайн тоглолтуудыг ганган хийсэн. Өнөөдөр Синзугийн ээлж ирж байгаа юм болоо да. Синзу. Time to shine. Гэдэг чинь болж байна да. Тэгээ гранд финалийн тоглолт best of 5 гэдэг бол бас нэлээд удаан үргэлжлэх боломжтой. Тэгэхээр хүн болгоно л. За нэг одоо өндөр формыг бол бас хадгалаад яваад байна. Гэхдээ өөрийнх нь хувийн тоглолт орсон байгаа бол мэдэр чинь илүүгээ ойлгох чинь. За тэгэл тэр чигээрээ яваад байвал бас их гоё. Дараагийн мапуудаас эхлээд манай нөгөө үдээс гоё тоглолтуудаа үзүүлээд өөрсдөө мэдрээд эхлэх юм бол гоё доо. 16. За дабл оп гарч ирсэн байна. Dexter Nerds. За Blitz шууд гол мануулж ягаад явдаг бас ир зөрөх шүү. Ингиж амар suicide-аар гүүн гэдэг бол. За тэгээ suicide-аар хурдтай гүйснэх шортын тоглолтыг бол жоохон хойш нь татуулчихж байгаа юм байна. Сая тэгэл гол пиклэл байлт бол 910-т бол амиа даатгаалгүй лээ дээ сая. Smoke захлаад харчлаа. За opening frag эндээс Heroic-оос орж ирж байгаа юм байна. Манайхан тоглолтоо яаж бомб нь яг тэнд унсан юм шүү дээ. За харин бомб руугаа шалгаад яваад идэг. Блиц унсан. За ямар ч smoke flash энэ байхгүй. Яг саяны байран дээр нь дахиад алхаад очичлоо. 5-9-3 Long-ийг Heroic эзэлсэн байж байгаа. За Nurse-ийг яаж унгаах вэ? Nurse ч одоо сайт руугаа хойшоо татах юм болоо да. City-гээ утаад B-ийн тоглолт оруулж болно гэсэн TSS-ийн байршил ямар амар гараад ирсэн бэ? 3 хүний араас гарч ирлээ энэ. За шунахгүй юм байна. TSS бол зүгээр нэг хүнийг унгачаал хойшоо авраад явчлаа. Ноо. За шидэх юм яваа лээ. Молотовцсон хөөгөө гараад ирсэн. Унгаач чинь. За энэ Nurse-ийн офчур. Янзын 27 секунд. Ард нь тулцсан байгаад байдаг. Smoke захалж гарч ирлээ. Унгаас нь дахиад нэг хүн. Энэ дээр дарсан бол бэргүй тэр чигээрээгүй лээ. Nice try. With a player who's so good on the rifle, you wonder why you would ever even think about using the AWP. За зүгээр. Yeah, some fantastic work from Nerds. Hitting some nice counter strafes here. I think this one's really good. Tess says not overcommitting as well. Синзугийн офын буудалд очсон гоё. Орж ирсэн. Дахиад яг саяны раундаа хийчлээ. Яа. Энэ голын смокн дээр чаналчих гээд байх юм. За тэгсэн Blitz тийчээ Dexter дунчлаа. Ер нь бол нилээл шийдэмгийн зоригтой хурдтай тоглолтыг л Blitz үзүүлээгээд байгаа юм болов. Suicide руу тэр чигээрээ унаад гүйчих чинь гээд харахаар. Заагийн 2. Манайхан тэр чигээрээ гүүгээд орсон доо гэсэн Kixon. За энэ ч нэ сунгаасан. Рампing үнийг унгаах хэрэгтэй байна. За одоо молотоо хөлөнд орон задарч байгаа шүү дээ. Dexter гарч ирээд унгаач байгаа юм. Бомблайд хийжсэн хүн байсан гэсэн Синзу. Синзу 3-2. Хүү энэ хүн гээд гараад ирдэг мөксөн. 910 хоёулаа нэг хүн унгаацсан. За сүүлийн үний
Инфород ч бомблын тэгчээсээ бойсон цаг уул байгаад байгаа гэсэн Синзу ямар гоё вэ. Яа. За. Синзу үнэхээр ичээстэй. Цайлж гинэ. Ямар амар хэцүү нөхцөл байдлаас раунд авчваа. I think we call that chaos, but Senzu calls it control, man. He was just standing in that one spot, everyone's losing their heads, and he's just Синзу. Гайхалтай тоглолтыг үзүүлж байна. За 2-9 4 инчнээс авчиж байгаа юм байна. За хоёулах нь үлдээл. 912. Синзугийн квад гэл орж ирсэн. Map point. Монгол 12-оо өөрсөндөө авсан. Гараад ирэхгүй юу гэсэн ирсэнгүү. Доод ангил дээр нэг хүн очсон бас айгүй сонин байран дээр зогссон байна да. Утчингуудаа смокийн даваад ороод ирсэн байна. За нэрч тэнгүүтээ байраа өгөхгүй юм байна. Тэнцэнэ бүр амьдраад байна. Гол нэрч. За сая өсөрж явахдаа бол харсан байхаа. Хүй, Тесисийн цэгэр гантнэр дээр энд байгаа гэдгийг мэдгүй байна. Хажууд нь нэг хүн даваад гарсан. За Тесис. Хүмүүсээ дуутцсан да. Лонг дээр бүр амар юм боллоо. Амар юм боллоо лонг дээр. Тэгнэт. За саяны инфо авсан тоглогч бол тэгэл ерөөсөө хамгийн инфо өгчлөө. Амьдэрчлаа бүр тэнчэнэ. Техно Ситигийн тоглогчтой. За шалгасангүй. За болоогүй. Ямар ч тач 12-оо бол авцсан байж байгаа. Нэг гоё янзын гоё раунд. Одоо энэ блиц бараг дахиад суйсайд гүчэндээ. Бай хийх мөнгө нөх юм бол болохгүй байгаа раунд 2 удаа хийсэн. Болохгүй бол 3 дахь дээрээ гаргаж ирээд явчих юм болоо. За байж байгаарай. Марагийн тайм аут орж ирсэн шүү. Германд. За Европт амьдардаг монголчууд бол ингээд цуглдсан багаа дэмжиж. Манайханд бас гоё гоох уу. Одоо урд өмнө нь ингээд яг энэ цахим спортын төрлөөр нутгийнх нь баг нь очоод ингээд аврагын төлөө өрсөлдөөд үлдчихэж байна. За тэнгуут нь одоо нөгөө Европт амьдарч байгаа монголчууд нь өөрсдөө нэг газараа цуглаад тэмцээн зохион байгуулж байгаа газар нь очоод Монгол багаа дэмжиж ингээд бүр аврагын төлөө ингээд яг дэмжиж чинь гэдэг бол бас айгүй гоё байгаа. Өмнө нь бол ерөөсөө ийм боломж байдгүйсэн шүү дээ бид нарт. За Мара ямар хоол оруулж ирсэн юм бол хэдүүлээ сонирхцгоё. Хонгил нэг явсан Техно. За голын дээр 4 тоглогч. За энэ смок задлж байгаа л тэгээд буудаад байгаа да нэрц. Тэр чигээрээ шифтлээ шорт руугаа энэ удаа орсон. За тэр смок ариллаа. Яа. Энэ байран дээрээс ямар их унаад байна. За тэгсэн чинь тэр Б дээр бэжсэн тоглогч унчлаа. Энэ голын энэ нарийн завсын опен дээр 3 удаа ингэж унчлаа. Табло. Next бол зүгээр л одоо энэ 15 кейстэй явж байгаа. Сүүлийн одоо баг 3 4 кейс нь яг л энэ байран дээрээс ороод ирлээ шүү дээ. За голд нэг хүнээ гаргацсан. Голын тоглогч Эмзиньо тэнцээ хүн унгаах хэрэгтэй байгаад идэг. Бэгээс нь нэрцийн оп мандсан байгаад байна. За бүр амар л гарч ирэх хэрэгтэй байна да. Буудалц. Яа. За стигийн хамт гарч ирэх пикли. Унгаасан. Б дээр нэг хүн. Дахиад Бэзэрэ 292 Бэгийн сайтны нэг тоглож байгаа. За шөөш 25 секундд байгаад идэг. Хоёулаа ороод ирсэн. Ёо, блиц бүр амар буудаад ороод ирсэн. За Декстер ганцаараа 39 HP-тэй. Бэзэрэ шидэх миугаа үлээ гэсэн смок. За хаалганы смок гэдэг бол гоё байна. Диц цонхоор гарч ирэх хүнийг нь хүлээцсэн. Яг л хедшотын үнцэг барьсан байгаад байна да. Декстер унах нь баг ойлгомжтой болсон байхаасаа за гоё шүү. Даст 2 гэсэн map дээр MONGOLZ тэр цаана манай эдвэр тэрвэрдээ зүтэй бүр гоё байна да. Гоё шүү guys. За ингээд heroic-ийн fix-эн Даст 2 дээр MONGOLZ-ын ялтыг авсан. Best of 5 цуврал 1-0 MONGOLZ-ийн тат эхэлж байна. Одоо ancient манай зал усын fix map гарч ирнэ. За Синзу энэ map-ын дээр бол бас үнэхээр гоё тоглолтыг үзүүллээ.
Сэнзүү хэдэн киллтэй дуусчих ба? 23 киллтэй. Блиц 22 киллтэй. Ялгаагүй. За Блицийн хувьд бол өчигдрийн тоглолт өнөөдрийн тоглолтын дээр ялгаагүй маш өндөр импактыг үзүүлж байна. Чадж байна. Өчигдөр бол Блиц Эмзиньо гэдэг топ фраг үзчихсэн бол өнөөдөр Блиц Сэнзүү гэсэн топ фрагийг хэдүүлээ. Үзлээ. За дараагийн мап ихэхэд хэдэн минутын цуцлага авах юм бол яг одоо бол мэдэхгүй байна. За гэхдээ хэдүүлэнгийн үзэж байгаа дүрсэн дээр баруун доор нь гараад ирнэ. Match starts in 11 минут 30 секунд гинэ guys. Окей. 11 минут 30 секундын дараа хоёр дахь map Ancient рүүгээ орцгоё. Tomato, potato. What's the difference, right? Quite a bit, actually. Tomatoes are sick. Actually, Potatoes are better. Potatoes are better. Let's be real. Tomatoes are better than potato. We're not getting into that. All right. Vegetables. Are they vegetables? I don't know. Listen, I'll tell you what I do know, though. That final round, the 2v4 conversion from MONGOLZ, that's pretty much, I think, paints the story of the entire map. Because it looked like, despite, sure, Tessa's having a good start and whatnot, MONGOLZ seemed like they were on, everyone was on the same page. The flash protocols, the way they're defaulting on the T side. The first half, sure, it's kind of back and forth. I think it was 7-5 or something, or 6-6. 6-6, kind of all tied up. The second half, just MONGOLZ running away with it. The protocols are so on point. They knew exactly what the rotations are going to be. And even in the 2v4, the way they're peaking together, just the fundamentals, right? The spacing, how they're pathing it, and also the information, just head and shoulders above Heroic. Here's the thing, Heroic. You could either lose both pistols or convert to the 4v2s. Yes. You can't have both. You can't lose both pistols in a game, right? And MR13. And then on top of that, you lose rounds like we saw the final round of the game. That really limits the room you have for mistakes. Yeah. And when you look at the first half, right, they're down 3-0, they lose the pistol, try to force, doesn't work out, then they have to equal. They win 5 rounds, I believe, in a row after that. In the gun rounds, they were actually doing really good work. MONGOLZ had to save a couple of times, so it was consecutive gun rounds that they had to keep winning. So after that start and everything, 6-6 is pretty respectable for Heroic, but unfortunately in the second half as well, they just couldn't even get their foot in the door. I think there was also a particular round, a retake on that A bomb side where it looked like it was a 2v4 4v2 in favor of Heroic. Bomb spawned at the A bomb side. They still have a lot of time on that bomb, and it felt like the pressure was getting to them. The retake looked so discombobulated. Everyone trying to go in from the the new boost boxes right there, getting slaughtered by Senzu and 910. Uncharacteristic plays from Heroic, and I do wonder, maybe the sixth member of the MONGOLZ, the crowd, is it getting to them? Because it looked like they were feeling the pressure, at least in that second half. Yeah, I know the round that you're referencing, and also that's the Nerds double op, and he's trying to get up there with the secondary op. Also, just seeing him on the op, I mean, I get it. Dust 2 especially, and potentially you feel like against the MONGOLZ and their style double op is really strong, but you just had a mental series yesterday exclusively on the rifle. Yeah. Do you really want to get into it that fast? If he has an M4 there on the retake, obviously, I mean, on the retake, it's always going to be easier with a rifle, but just being more mobile, being able to trade out some of those kills, that would have definitely meant a lot for Heroic to try to string some rounds together on the CT side. And before we talk about Ancient, which we're going to do after the break, I want to ask you guys where we find ourselves in terms of litmus test now. Now that we've got map 1, it's done, it's dusted. What does the vibe tell you about this grand final so far? I don't think we can deduce much just yet, right? Because it's one of those games where MONGOLZ win both pistols in a couple of rounds with a disadvantage that can happen. Sometimes your players step up. Sometimes it's the first map of the series, right? So Heroic might just be a little bit slow to get into it, which obviously isn't a good sign. But also considering it's a best of 5, it isn't the end of the world. The issue remains that next maps is the MONGOLZ pick. So you absolutely need to bounce back. You don't want to be in that 0-2 hole. For sure. And also if you think about Ancient, it's even though it is MONGOLZ pick coming in, as we said earlier, MONGOLZ a little bit conservative when it comes to the map picks. It's a map Heroic really, really do like to play as well. Well, save the goal, Blay. Save the goal. We do have a quick little break right here, and then we'll come back. We're going to talk all about what is Ancient, the Heroic CT-sided start over there. On the MONGOLZ map pick, MONGOLZ are up 1-0 in this best of 5. We'll be right back after this.
your mind? What is on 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 your mind? Everybody falls! Sox M4 is all it takes for best. The Storm towards the top of Raph in this round. Dexter is the hero. The blind sprays a techno tagging Phelps low. All three players are low. The taps will be easy for the M4. Well, we started with 1 million in the prize purse, and now we find out if one of these teams can go ahead and just grab that big check of 500,000, that main share, that line share, I think, as they call it over on the UK and European side of things, which is absolutely where we find ourselves. Level Gaming in Berlin for the Thunderpick World Championships. Blair, Yanko, Trace, and Ancient in front of us. A heroic CT-sided start. MONGOLZ pick, one up in the series. Where are we now? Yeah, I think obviously for Heroic, they're looking to bounce back in this one. You were talking about MONGOLZ not being too creative in their vetoes. They could have seen this one coming a mile away, and it's just about no need to hit the panic button just yet for Heroic. It's just about, hey, let's try to focus a little bit more on those pistols. Just one pistol and a conversion on Dust 2 could have been a completely different game for us. So, yeah, just keep the intensity out there and no reason to panic yet. I think one of the winning factors they had yesterday against OG was obviously, of course, nerds popping off, but also winning, I think, 3 out of the 4 pistol rounds they had yesterday, right? We didn't really see that here today. So, yes, that would obviously be great. And again, Ancient, I think, are a map where, despite MONGOLZ picking it every single time they have the opportunity to do so, we have seen instances where they seem to hit a wall. They seem to struggle to close it out at times. And we had this discussion as well. You can see Blitz seemingly frustrated, kind of just running in, just going for, just hero AK buys, hero rifle buys, trying single-handedly to win rounds. And maybe that's something which Heroic can push MONGOLZ towards. Maybe. Pushing them around, right? I mean, we just saw MONGOLZ that were able to control that game
like with both Yes. hands, right? So how do you alleviate or get away from that on a map pick that's not necessarily where you feel the most comfortable? I feel one thing, the complete disparity in the styles, the opposites of the styles we can see from the Mongols is you look at a Dust 2 T side, clinical, almost textbook at times, and you head to the CD side on Ancient yesterday. Sure, it was a closer affair against 3D Max. You saw Senzu just pushing in through smoke single-handedly on an B exec all by his lonesome. A lot of the rounds they won against 3D Max actually came down to these hero, brazen, cojones plays, Yankos you like to call it. Yep. And I don't think that's going to be, that I think will be punished here by Heroic if they try to go for that again here. Yeah, and if not, Heroic might just unravel, right? If you start losing to some of the individual plays like that, it can be very frustrating. But yeah, I don't think so. I think Heroic here, despite being Mongols this pick, I think they have the quality to bounce back and equalize the scoreline. Yeah, equalizing would be cool, would give us a much more competitive series. But up to this point, we do have Senzu. We're going to hear a little bit from him, about him, and everything that is Senzu. So we got the opportunity to have a single interview with Senzu here, the star of the team. Senzu, thanks for taking the time to answer some questions. It's not going to be a lot. So what I want to know from you, do you feel more pressure when you're going like through a rougher period, when the team is not in the best form, to overperform? I think I got nothing pressure. No pressure? Yeah, no pressure. So you're always there? Yeah, always. That's great. Maybe something outside of CS. So being only 18 years old, how does it feel for you to like travel the world and play CS events? It's good, it's nice. What has been your favorite country so far you have traveled to for a CS event? German, yeah, German. Germany? Yeah, it's so good Cologne winter. probably? Yeah, it's good winter. Are you going to have some time in Berlin as well after this event? No, it's first Berlin. Yeah, but you will you stay a bit longer in Berlin after this event, or will you instantly go back? Instantly go back. So, okay, you will not have that much time, but Yeah. maybe you can enjoy it a little bit. Yeah. What did you like about Cologne? Good city. Good city, Yes. okay. Thank you so much. Hey, you know, I love it here, but I got to get the hell out of here immediately. Instantly. First one, just poof, just like Senzu said, peace, you know, Peace. with the golden mouse. But yeah, interesting character over there, I'd say, to say the least, about Senzu and company. Very in-depth answers. You Yeah. know, very elaborative, Succinct. very talkative. You know, but hey, I respect that. It's all business, no play. Yeah, but he was... Opposite of you, Blay. Yeah, exactly. I'll play no. Yes, absolutely. All Look, play, no business. Let's Senzu- start right there. I like that. That's a good I'll conversation. play no business. That's the way I roll, Trace. Senzu, though, like, he is, you know, when you talk about Mongols, everyone says, yeah, Senzu, he's a star player, right? And obviously so. You look at his numbers, he puts up a lot of it. But this is when the Mongols are the scariest, I feel, when it's Senzu not dropping like 25 kills in the map. It's when you have someone like Blitz just popping off. You have Mazinho just rock solid as an anchor on the A bomb side. And that, I feel, is the gear that the Mongols have wanted to hit for a while, and they are hitting it here. Anything, Yanko? Why you just look at him like that? Why you didn't have to kick it over to him? Like it's okay. I came back to you, Trace. Go. No, you did say Yanko's name, but I do like the talking point of where Blitz is in this series, where Blitz is in this lineup, what he's brought to the equation for the side of the Mongols. I mean, he's one of their more impactful players, right? It does feel like he likes to take matters into his own hands when the game gets a little bit close or they hit a losing streak during a game. So I think for the Mongols, that might be the issue sometimes, right? Like just getting overly frustrated by how the game is going if you start losing some silly rounds. Like being level-headed is super important. I know you look at Blitz and you're like, wait, what? You're trying to tell me that this guy can get... Yeah, he might not show it, but I think the game shows it. Yes. Every now and then. Yeah, we've seen so many games, especially Ancient comes to mind time and time again where they're not able to close it out. The money's running dry on the CD side, and you see him just with a hero, I don't know, like an SMG or whatnot, just running on in when the rest of his teammates are in an eco. So hopefully that shouldn't be the case here today. We haven't even seen Mazinho pop off. He was a star yesterday for this team, and when it comes to just a sheer fragging ability on his team, it does indeed run very, very deep. And he seems to be in kind of good spirits, though, by Blitz's standards right now. And so, guys, tell me this. If Ancient does go by the way here of the Mongols, you know, what are the odds we do find ourselves deep in a best-of-5? Unlikely. I think we still could. I mean, that's the thing. The Mongols, you can't really say they're, oh, this map, they're a super big favorite on. Heroic has no chance against them on this map. No, it's more so about the level of play that we get to see from either of these teams. I mean, almost pretty much
right back at the Mongols. I don't think they're a massive underdog on pretty much. I think Dastu was probably the biggest disparity we've had in this whole pool of 5 maps, and they were able to take down Hero. And actually, talking about it that way, it might be the difference maker in the end. And it does look like with fist bumps being exchanged that we should be jumping into the action sooner rather than later. So yeah, I just got that final word, that final call. We're ready to jump into map 2. Ancient, Mongols, Heroic. The title for the Thunderpick World Championship 2020. За хүмүүст үзэгчдээ тоглолтын 2 дахь map эхлэхэд бэлэн болсон. Одоо хэдүүлээ Монголзын пик гэсэн Ancient-ийг үзнэ. Монголзын террор талаас тоглоомд шилжиж байгаа бол Heroic-ийн City-ийн хамгаалалт руу орж ирсэн байна. За Монголоос Имзиньо, Smoke, Molly авсан. За харин Heroic-ийн тарас гэх юм бол kit байхгүй, nade-тэй, flash-тай тоглолтыг үзүүлэх юм байна. Хамгаалалт 2-1-2 гэсэн хувилбарыг Heroic сонгосон. Голын хамгаалтан дээр Kixen. Заагийн тоглолт орж ирэхээр болсон байна. 910 чуулан P200-тай аюулаад гардаг тоглогчдоо энэ удаа байгаагүй юм бэ. Nade барьсан байгаад гэдэг. За контактн дээр nade орж ирлээ юм ээ нөө. За байж гараа Sinzu 910 тийчээ. Kill оруулсан байгаад байдаг 3-9-3 сайт-ийн тоглогчийг унгааштай улаан хүн унсан Blitz City-гээс 2 тоглогч орж иж байгаа Thesis Nerds. За бомбтой тоглогч кросс хийж чадахгүй байгаа. Савсан Thesis улаан. Ой. За Nerds ганцаараа инфог нь авцсан. Бомб яаж орох вэ гэдэг байна да гэсэн саваа ичлөө. Саваа ичлээ унгаасан. За янз юм байна да. Blitz-ийн 2 kill. Агийн тоглолтыг үнэхээр гоё оруулж ирлээ. За гарбууны раунд аваад байх юм бол map-ийн одоо дүр зураг бол үнэхээр гоё болоод байгаа. Өнгөрсөн map дээр бол бас гарбууны раундыг гоё тоглож ирсэн. That's another problem, right? Every time they allowed Mongols to convert into 3 rounds, right? So that was something that. За одоо гарбуугаа авчиж чинь гэдэг чинь Heroic-оос шууд force оруулж ирж байгаа юм байна. 911 kill, Sinzu-гийн 2, Blitz-ийн 2 kill-ээр өнгөрсөн раундыг авсан. За Heroic-ийн хамгаалтан дээр 2 MP9, 357 гарч ирж байгаа. Тоглолт хамгаалалт яг ижлэхэн 2-1-2-ороо. За голыг эзлэхэд бол гайгүй амархан харагдаж байна. Гэтэ тэр нэг smoke явуулсан байгаад байдаг. Жохон эвгүй smoke юм шиг л харагдаад байна. Boost гараад ирсэн. Яг л гарбууны stop байна штэ. Яг гарбууны stop байна. Эй, улаан. Улаан. За хангалттай нэг тоглогчийн унгаацсан. Нөгөөдгийг нь улаалгацсан гэдэг бол хангалттай гэж чинь. Гэтэ тэнцээ map-ийн инфогоо хаагаа зогсоод байгаа. Оо, smoke-ын дундуур ороод nade явуулсан, nade жоохон зөрсөн дөө. За сая би радар дээрээс харж байгаа инфо хэлж байгаа. Shutton. За 57 секундын хугацаа. Бэ рүүгээ тоглоход идэв. Бэгийн stack оруулчлаа шүү дээ. Heroic. За манайхан яаж тоглох вэ? А руу явж байгаа хүн бас буцаад татчлаа. Хэрвээ эмзэний А руугаа ороод цэвэрлсэн байсан бол бомбо буцаага дуутчих байсан байх. Энд ч амар юм болох гээд байна да. Өрөөнд 2. Өрөөний 2 хүн бүр 2 талд нь гараад авцсан байгаа даа. Цайрц цавц. За энд одоо бүр олон хүн байна гэдэг инфо авсан шүү дээ. Одоо шууд явчихд бол асуудалгүй дээ. Бом рампер орж байгаа. Бүдүүний нэг хүн байгаад байдаг гэсэн. Бүдүүний хүн унгаажлаа 20 секундын хугацаа. За тэр ард явж байгаа тоглогч хурдахгүй бол болохоо байлаа да. 16 секунд бомб ротейт хийж чадахгүй, 10 явж чадахгүй байгаа гэсэн. Бомб. Яа, force round авчлаа. Heroic-ийн Big Gamble. Онлоо. The cave push on the ante, so dangerous. You are walking into the lion's den right there. The 50-50 on 50-50 angles with 5-7 absolutely chew you up. Big round for Shush though. The flash assist for Kixen, then the push through the smoke. Feels like the round-winning play. Absolute force. You're not going to be as good as Heroic's force, but you're going to have Tech 9s in here, and we know they're potent with these. We've seen it yesterday. You know they're capable of winning Tech 9 rounds, and they get speedy. They go to энэ удаа Бэгийн тоглолт оруулах гэж байгаа юм. Молотовор нь тэр чигээр нь гүгээд гарчлаа да. За Kixen буугаа сая сольж исэн тоглогч. Энд унгаачих тоглогч байна уу? Унгаасан бүдүүн дээр нэг хүн байгаад байгаа. Манайхнаас шийдэх юм байна уу? Ганцхан флаштай. Үй. Яа, дахиад сум байсан бол гоё болох байлаа да. За Blitz. Нэгээс нэг. 59 HP-тэй. За түн. Яа, за зөрүүлээд амар раунд авсан. Гард магна үнэхээр гоё раундыг авлаа. Энэ тоглолт юу болоод байна хэвээр. Өгөө аваатай. За технологийн нүүрний
Мишель бол тэгэл бүгдийг хийж байгаа бах та. Битс. Нүүрний хувьд үнэрсэн байхгүй ш. За 2 раунд авлаа. 2 раунд авлаа. Heroicos дахиад форс гарч ирэх баха. Янзэ. Оо за голын смок алдаж явах юм юу болж байна энэ чи? Улаан өрөөний смок алдчихлаа. Плаза авирах юм бол тэнд смокын дээгүүр давж харчаад энэ нерцийн M4 байгаад байгаа. Толгой нь харагдах уу? Ямар их смок хараад байна. За өөрөө буудаад энэ чи. Яаж ийна нерц? Сонирхолтой л үүдэл хийж байна. He realized they could come through as well. They want to bite. 910 смокон дээр нь тулж ирээ зогссон. За тэр эймэнийг хүнд арайд явчлаа. Шүш. Бомбтод олгож араа харцсан эмзэнё. За 910-ийн дуэл их чухал байна да гэсэн байсангүй шууд унлаа. 4-9 3. Форс хийж байгаа тал нь давуутаа тоглох гэдэг юм шиг харагдаад байна. Тэр аагаас нэг хүмбэр дайраад явчлаа. Унгаагаараа унгаасан араас нь тулаад ороод ирсэн юм. Нэг сунтай хүй. Нэг сумаараа тарихтай хийсэн сая. Шүүшиг. Макарва. Нэг сумаар тарихтай хийчлээ сая. Гэтэ унгаасангүй. 8-5 HP-тэй үлдсэн. Дийцэн чи. Байсангүй. За одоо өрөөний тоглогч дайраад эхэлсэн. Dexter таймингийг харуулад гарч ирэх гээд байна да. Dexter. Өрөөний араас гарч ирлээ. За бомбтой тоглогч дооноттой байж байгаа шууд эргэж байлдахгүй 20 секундын хугацаалсан байгаа гэдэг баруунаа шалгаад гарч ирэх үү ууланд шүүш улаан хүндээ гэтээ баруунаа шалах уу гэдэг За nice try. Force хийсэн таланд раунд аваад байна. Shush survives and Nerds gets a lot of value from the hero rifle. So the force buys continue. Maybe you don't need the pistol. Whoever wins the row is going to be in a very good spot right now. Дахиад force одоо MONGOLZ. And the longer these go on, the more likely it is. Одоо энд ч буутчаад нэг сумтай тэгээд тагчиж байгаа сая хараасангүй. 5 HP-тэй хүн байсан. Technical time out авагдчихээ залуучуудаа. Хэлний тал дээр нь асуудал гарч ирсэн байна. As of today, what a chaotic start to this game, huh? This map in particular. 2-2. За force дахиад force. 4 round trades, but we have 4 rifles here for Heroic. This is where it really should just Blitz. Heroic гаргасан байна. Шууд ааруугаа тоглоё гэж байгаа юм уу? Заагийн хамгаалтан дээр доонотоос шүүш авж байгаа. Манайхаас шууд явсан. 911 смоктэй. Заагийн хамгаалтан дээр дахиж ойрхон хүн орж ирэх гэсэн тэнцэнээс нэрцэл орж ирэх гэдэг шиг байна да. За смок өрн тэр чигээрээ шууд алхаад гарчиж байгаа юм байна. Гой кол. Стигийн тоглогчийг харцсан. За доонотын хотоо орж ирсэн юм биш үү сая. Гой. Байзаарай. Доонот нэг буу хийж байгаа. Тэрийг нь очиод авах юм бол смокын дотор орчих гол байна. За авсан. За плиз чи амьдрах хэрэгтэй шүү. Яа. Байзаарай. Tech 9-тэй хүн унгааж чадсангүй давхар гарч ирээд байлдаад идэг гэсэн. Плиз. Биний нүзүрийг харсан унгаасан өөрөө трейдэнд орчлоо. Техно. За бомбон дээр айл хэдийн киттэй тоглож суулчжээ. Раунд авчлаа. За 3-2. Баны ингэж нэг нь 2 раунд дарааж авахгүй бол энэ хоёрч бүрстэй араасаа force раунд авч тоглох гэдэг юм л да. Одоо MONGOLZ-оос бүтэн эко орж ирэх бах. Гисэн чинь үгүй гинэ. Тэнд галил гаргаж ирж байгаа саяны тоглогч. Force оруулж байгаа юм байна. It's more about just catching them off guard, right? Like unexpected. Дахиад force оруулсан. See if it works out for them. There is risk involved in this. So they throw almost 0 util at the start of the round. Ui, Techno. Kixнийг шууд унгаасан. За Бэдэр дахиад нэг тоглож байгаа гэдэг. Багны араас гарч иж байгаа. Тайминг нь бол 8 тааруулж гарч ирсэнтэй гэсэн. Dexter улаан өрөөнөөс нь давхар хамгаалж байгаа хүн бариад авлаа. Techno. It's landed back on its feet for Heroic. The gap Яа, is deep. тоглолт үзүүлэх хэрэгтэй байна. Dexter ямар амар гараад ирсэн бэ? Та байзаарай. 3-2.
Needed to land that one. Bomb. He's got an AK to play with now instead. Бидэрт байгаа. It should have been a 5v3 for MONGOLZ early. Ай. Blitz his chance in mid. You really got to take those. But a 3v2 is not unwinnable right За now. 2 AK-тай, молитой. Tough though. Flashтай. Felt like if they just hit B off Techno's entry, this could have been a Энэ ихний контакт. Синзүүл унгаач хэрэгтэй байдаг гэсэн унгаасан. Бүр улаан. За бомб алид ороод ирж байгаа. Yes. 910 молины яраас хүн харж чадсангүй. This should be a bridge too far. Well, Nerds is low as well. Senzu at the bomb. Санхүү. Back to A, but he doesn't, and he's going to Завд өгсөнгүй. in the end. За одоо нэг Anyway, so экол орж ирэхээр болж байгаа шиг байна да. force by wars are over. Heroic have won that. Don't blame him for trying, but not quite going to cut it. Окей. Allowing Heroic a stronger start. Нэг хил уулна гоё орж ирсэн. Тэр өрөөний хүн дахиж за сая энэ чинь нэрцэн гээд унгаачингуу трейдинг хийх гэж гарч иж байгаа тоглогчийг Dexter бариад авч байгаа байхгүй. Хэрвээ Dexter байгаагүй байсан бол тэр Donut-ын үүдэн зогсож байсан хүн бол унтсан. Would have been a great start for the side of the MONGOLZ in that round. Гол руу тэр чигээрээгүйгээд гараад ирсэн. Blitz. Now and really should be seeing a Flash нордож байгаа юм сая. За boost гарсан тоглогч доошоо унах уу? Синзүү. Хайцганаасаа буухгүй бол хил зогсчод байна. Seen the MONGOLZ Deeks do a lot of work. Энэ раундн дээр эвгүй л харагдаж байна. Just got to walk up the ramp, hope for the best. Nuts is low. Техно. The kicks in. Техногийн диигэл байсангүй. За техно. За одоо нэг энэ шин тэгснээс хойш анхны удаа одоо аль аль талын бүтэн байтаар раунд орж ирэх гэж байна да. За Heroic-ийн бууны сонголтууд дээр гэхдээ тэнд нэг SMG харагдаад ах шиг байх юм. P9. Харъя. За одоо бай раундаас эхлээл. And now we get into the exciting rounds. We get into the rounds where we get the AKs out. We get the buy on both sides. None of this forced by BS, Hugo. And that's what we're here for. За бууны сонголтууд гэсэн чинь за тийм байна. Testis-ийн чинь MP9-тай гарч иж байгаа юм. Яа харахгүй нэг эсэмжсэн. Голын контролыг Heroic-ийн гуруулаа орж иж авсан. Энэ зур Paymain-ээр манайхан алхаад байгаа. Plaza off гараад ир чинь Синзүү гинтхвэ дээ. За гол нь одоо энэ Б дээр явж байгаа хоёр маань л хүн унгаагаад SMG-тэй гарч ирээд хүн унгаачлаа. За тэнцээш нөгөө хүмүүс уухайлал ихэлсэн байгаад энэ бомб харагдаагүй байгаад байгаа. Б дээр дахиад хүн унгаах хэрэгтэй байна. Энэ А дээр төвлөрсөн байж байгаа 3 тоглогчийг л хойш нь татчихвал зүгээр байгаад байгаа. Эсвэл А дээр орж иж байгаа тоглогч байна. Өөрөөсөө хүмүүс унгаах хэрэгтэй. Гоё. За Donut-ийн нэг тоглогч. Шүүш. Шууд гарч байцж байгаа юм байна Инзиньо. Гоё шүү. Dexter Kicks-ын үлдсэн. За бомб Paymain-ээр орж иж байгаа. Donut-аа удаа City-гээ удаад шууд А-гийн плант орж ирэх юм байна. Тэр камер хаашаа явчихв. 30 секунд. За Kicks нэг бомбны плант хийх чимэн дээр шүршиж үтсэн. За бэйстлж байгаа л бүр амар барьж авлаа да. За дараагийн раундн дээр гэхдээ Heroic-ийн бол бас бай их боломжтой байж байгаа. Инфог нь авсан. За улаан өрөөнд дээр хоёр тоглогч тулаад ороод ирсэн байж байгаа. Шууд унгаанаа. Blitz унгаас. Гоё шүү. Инзиньогийн тоглолт их гоё орж ирлээ. Ancient гэдэг map дээр Инзиньогийн тоглолт бол бас их гоё ороод байгаа л харагдаад байна да. Өчигдөр 3D Max эсрэг хийж байгаа тоглолтын дээр бас Ancient Инзиньо нэмэх 5 гэдэг үзүүлэлтийг гаргаж ирсэн. 18 kill, 13 death-тэй. Гоё тоглолоо. Immediately looking for that second fight as well. Over towards Donut. Одоо Heroic-ийнхэн бол бай хийх мөнгөтэй байсан. Tactical timeout ороод ирсэн байна. Heroic-ийн coach Соо яриад эхэлсэн байна. За энэ map-ын дээр хожиж байгаа юм бол дараа нь Anubis гарч ирэх гээд байна. Ancient манай залуусын пик байгаа.
Өнөөдрийн мапуудын сонголт гэх юм бол Dust 2, Ancient, Anubis, Mirage, Nuke гэсэн дараалалаар гарч ирсэн. Одоо 2 дахь map. 3 map хожсон баг нь. Thunderpick World Championship тэмцээний аваргаар тодорч $500,000 аавна. За дээрээс нэмэх нь өөрсдийнхөө Valve ранкийг бол өстой. Дээш нь нэлээд ахиулна да. Маш өндөр шагналын сантай тэмцээн. За голын контакт үүссэнтэй гэсэн чинь Ай. За Синзу дахиад ойрхон байж байгаа тоглож гарсан. Тэсэс эсэмжтэй хүн. Байсангүй. Тэр чигээрээ бүр гараад ирлээ. Нэлээд хурдтай гараад ирсэн. Синзун баруун талд нэг тоглогч тулцсан. За smoke. Бомбо барьж байгаа төгсрээд харж байна. За нэг tactical timeout авснаа голын эзлэгэн дээр л ач холбогдлыг хийсэн байна да сая. 6-3 боллоо. Timeout. За зөрүүлээд Марагийн timeout орж ирсэн юм байна. Динкогийн ярэ. Берлин Улаанбаатар болсон байна гэж байна өнөөдөр. За ягарахгүй тэгж мэдрүүлэхээр л хөгжөөнд дэмжигчнэр цугласан байгаа даа л да. 6-3 байраас болоход 3 раунд үлдсэн. Манайхнаас бай орж иж байгаа. Tech 9-тай гарч ирж байна. Зааруул явлаа да нөгөө Бэрүү явдаг тоглолтууд бол байхгүй болсон. Голын коннекторын смокоор 4 тоглогч гүгээд гараад ирлээ. Энэ Агийн сплит орох тоглолт байх шиг харагдаад байна. За Донатын хүн гартаа юм барьсан байгаад байдаг. Ямар гоё тайминг дараглаа өстой. Заавал өгсөнгүү дээ. Dextry-ийн дуурсан шөөшийг тэр чигээрээ дайраад орчихгүй гэсэн унгаас нь Техногийн буудалтууд, Техногийн дайралтууд ямар гоё орж ирж байна. 4 эсрэг 2. Сая Донатын тоглогч бол өстой. Үнэхээр гинтлээ. Ингээд дайраад ороод ирнэ гэж ямар ч төсөөлж байсангүй. Дуугаа сэвэлсэн. Киксэн тэсэс. Knot. За энэ араа гартаа юм бариад явж байгаа. Янзэ. За ийм тесрэлттэй тоглолтууд бол бас гоё гиндүүлсэн. Өмнөх раундууд дээр бол дандаа дефолт тоглолтууд явж байсан шүү дээ. Бэрүүгөө 2 явна, Эмзэний 10-гаа явна. За голд блиц гарна гэдэг ч юм уу тийм тоглолтууд бол гарч ирсэн. Сая бол үнэхээр гоё тесрэлсэн тоглолтыг оруулж ирч чадлаа. 6-4. Still don't really even have. You should buy. You should absolutely buy. Dexter would probably just get glass, right? Like, get a glass orb. Yeah. You have 2 rifles, 2 pistols. За опт 2M тэгэнгүүтээ ямар буунууд гарч ирэх юм болоо. Kicks нь 2350 та бараг буу аяхан болоо гэсэн MP9. За буугаа ядуур MP9 авчиж байгаа юм байна. Тэр Бэгийн сайтн дээр тоглоод байгаа эсэмжигийн тоглолтуудыг бас харгалчих юм бол уулын гоё юм да. Drop their rifles, but Kixon will always play with the lower weapons. He'll take nerds as MP7 after he farms the eco and take it into the gun round. He's always яаж өрнөхөө. Голдоо гарч ирсэн. За дефолт явалт явсан. Флаштад гараад ирлээ. Цав цагаан Техностэй нүрээ дараалунлаа да сая. За яг энэ Бэгээс дайрж байгаа энэ тоглолтууд дээр одоо coverage авч чадсангүй. Ер нь бол сая тэр хулууга банз руугаа ороод араас нь Синзүү гарч иж барьж авах байсан болоо. Нэг хүнээ алдсан. Бэгээс дайрж байгаа юм байна. 910. За энэ ч хитэн жүнийг харчлаа да. За энэ буу солилцсон Синзүү тэр дорн шийдгээд авсан. Dextry оп. Сүүдрийг нь харж байгаа шүү багчлаа. За 11 хүн тэр чигээр алхаад явцсан. Эмзиньо. Яг одоо бол Агийн сайд хоосон байгаад байна. Бомб аваад ирэх тоглогч нараас иж байгаа гэсэн Синзүү энэ Kicks-ийн нэг унгаас зөрүүлээ трейд орсон. 3 эсрэг 2. За бомб Бэймэн рүү орондоо 910. Ситигийн смок шитчүү те. За Донатын смок явуулчихж байгаа юм байна. And now the scope will be severed off from its vision into the site.
Плант хийх хэрэгтэй байна. 30 секундын хугацаа. Үу, их хөлтчлөө. Яа. За бомб плант хийгээд амжсан шүү. Араас хүн ороод ирчтэй. 910 араа харах хэрэгтэй байна. За байсангүй. 7-4. За манай 910-ын опен буудалтууд нэг л байна да, тусахгүй л байгаа даа да. Өчигдөр бол маш гоё тоглолтуудыг үзүүлсэн. Өнөөдөр нэг л болж ихгүй байгаа харагдаад байна. Болоо дөрөв байраас болох раунд. За 2 гэлхил 3 АК гаргаад ирсэн. Дахиад нэг хурдтай тоглолт хийж үзэх юм болоо. За дефолтоор явж байгаа юм байна. Бэрүү тэнцээ Синзу урагшаага ороод ирсэн. За Молотовны араас хүн харах уу? Ой. За ингээд унччихвэл бас гоё юм шүү дээ. Модыг захлаа зогссон. Тэрийг нь бол өөртөө мэдсэнгүү. Тесс сэрүүлээд дайрсан. За сонсож байгаа. Тесс. Шууд алхаад орчлаа. За техно одоо тэнд өрөөнөөс нэг хүн унгааж өрөө тоглох юм бол уул манайхан бомбтойгоо 10-3 хүн яваад байгаа гэсэн Heroic-ийн ротет үүсгэчлээ. Агийн сайтн дээр 2 хамгаалт бий болсон. 2 үний хамгаалт. За одоо энэ observer техно дээр л авчмаар энэ гэсэн. За одоо энэ огцом зүүнээ шалгана гэдэг бол хэцүү л байгаа юм. Техно нуруугаар харуулаа гараад ирлээ. Шалгасангүй 55 секундын хугацаа үлдсэн. Дөрөвс 3. За 4-3. Тэгээд хамгаалтан дээр 4 хүн байгаа гэдэг бол манай 3 боломж бол байгаа. Яг одоо Бэгийн сайтн дээр 2 хүний хамгаалт байгаа. За өрөөний хамгаалалт Тесс. Нарийныг утцсан Блиц. За нэлээд урагшлаад явлаа да. Араас нь гараад ирэн Блицийг харуулмаар байна. Зүйтэй тэгнэ хоёулангийн унгаасан. Өрөөгөө бол сайн шалгасангүй 18 секундын хугацаа. За 3-9-2. Яа шийдэх юм байхгүй юм байна штэ. Бомб ямар ч байсан дарагдсан. Dexter шүүш. За шүүш ганцаараа. Инфо дээр зэрэг биглэж штэ. За тоолж байгаад гарч ирсэн. Сая бол 3-2-1 гээд гарлаа да өрөөнөөсөө. Баяа. За бас гайгүй шүү. Ер нь бол 7-5-аар байраа солилоо. Одоо гарбууны раунд авчихад тэгэл. Таггүй. Одоо Ситидлийн хамгаалтан дээр 910-ын оп гялалцах байхаа гэж найдаж байна. 2 дахь map. Zinho, a monster on this land yesterday especially, but right now he is stone cold. Blitz 13 гэлтэй. Blitz сайн тоглож байна. Өнөөдрийн map-ууд дээр бол. Start of the half but nothing since. Heroic still yet to win a pitch around. Let's see if they can change that. За энэ чинь хөө улаан өрөөгөө утаж байгаа тэр чигээрээ Агийн тоглолт оруулчлаа. Донотор 3 тэр чигээрээ гүйчлээ. 910. За Эмзинёгийн буудалд амжилттай хөлн доороо нэг флаш задлж байгаа. Дахиад байлтан тагсан Эмзинёгийн флаш 910-т маш гоё боломжийг бий болуулаа. 910 Dexter-ийг давхар унгасан. За 1.3-9-2 Ситигээс нэг хүн орж иж байгаа. За за шууд үсрээд гарчиж байгаа юм байна. Помплет хийж байгаа юм дээр хүнээ блоклоо зогсоод идэг гэсэн. Нэг эсрэг. 924 HP-тэй. Киксэн. 40 HP-тэй. Шалгасангүй. Сити рүүгээ цаашаа орсон гэж бодсон байсан. Киксэн раундыг авчлаа. За сая давхар Ситигээс үсэрч гарч ирж байгаа. Эхний гарч ирсэн хүн өөрөө хоёр дахь хүнээ блоклоо зогсчлаа. Сайн ч болно. Гой хийлүүд оруулж ирчээ. He's got moments like this he can step up for his squad and that's finally a pistol round for Heroic. 8-5. Force орж ирсэн Монголзоос. Start to the
first half, so wouldn't be surprised if we see it again here. Blitz going to seize that, Hugo. Don't see it a lot in CS2. You definitely don't. 5-7's pretty good. Ай. За. Let's see what he's got with it. They're just walking. They're doing Инженер. straight through A main. Байсангүй. Swings into 2 rifles. Агийн сайт руу доололт орсон. За манайхнаас ротейтууд үүссэн. CC барьцсан яваад идэг. За CC-гэрээ шууд X-ийг унаасан. Дахиад тэнд үе. Бомб унчлаа сайтн дотор. За нийтэн дээр гоё даймжийг үзүүлсэн. За имэн дээр нэг хүн байгаад гэсэн инфо авсан байгаад идэг. Удаачлаа араас нь зааваргасан ганцаараа техно эхлээд ямар ч имэнийхөө нэг унгаад АК одоо тавцсан унгасан. Үгүй байзараа. Нийт хүнд орон цацсан. За ойрхон байлаа та. Ойрхон байлаа. That was chaotic, Hugo. Yeah, definitely. За ер нь нэлээд муу байтаа гарч ирсэн гэхэд бол хангалттай гоё. Жилиг бол үзүүллээ. I thought that was it. I thought it was they switched to the AK. I should have died there, but insta headshot. Oh, you're joking. They buy again? They bought again. За Монголын дахиад force buy оруулж ирсэн байна. 3 MP9. CZ57 ер нь бол нэг раундыг цааш нь 2 оронтой тоороо оруулахгүй л гэж байгаа юм байна да. За энэ хэцүүцээ. Шууд 5-3 боллоо. Okay, now I'm safe to call it. Right? Yeah. I think you are. За энэ дээр force чинь гэдэг энэ раунд алдах юм бол дараагийн раунд дээр ч одоо бүтэн эко оруулж ирэхээр I'll take it. Show some face. Шаардлага гарч ин да. Gonna gamble out. I taken the time, slowing things. I like that. At 5v3, you got the rifles. You know there is some cheeky force by guns. So 5-3. don't need to push the issue. Let the kills come to you. Заагийн тоглогчийг сая унжааг нь бол нэрт сонссон. Имзиньо бомб ааруугаал яваад байна да. Heroic Агийн тоглолт оруулж ирэхээр болж байгаа юм байна. Okay, this is it. We're gonna get the Mizinho from yesterday into this grand final, but he has had a bit of a quiet map. 5-13 here, Mizinho. За энэ нейдний смокийг ашиглаад яваад орцсон байсан. За 910 синзүүлтлээ. You know, you're peeking in, expecting them to be coming through donut. They're just standing there waiting for you to swing. За тэнд синзүүгийн хувьд гэх юм бол шууд буугаас ирэхээр чичээ. T-base руу тэр чигээр шифтлээд явсан. Харин 910 темпл дээр түгччихээд байгаад байдаг. За эхний хил орсон 2 дахь нь байна уу? Одоо эндээс кросс хийн гэдэг чивгүй л харагдаж байна да. Амжаа. Heroic 15. Exit frag хийж үзье гэж байгаа юм уу Синзүү? That's an end to the force buying from MONGOLZ. I say that though, Hugo. За эндээс соёл ингээд байсангүй. За одоо ингээд 3900 хамгийн их мөнгөтэй тоглогч нь 3900 гарч ирж байгаа шиг байна. MONGOLZ-аас. Smart thing to do. The double force is crazy, but at least you can justify it. Yeah, you couldn't justify it another time. This would be defeatist. You know, you don't even get to play a rifle round. За Hero M гаргаад ирсэн. 910-аас Hero M гарч ирээд тэгээд 4 гар буутай. 15. За ямартай ч Блиц бол яг энэ гар буутайгаа бол үнэхээр бас нэлээд дайрсан тоглолтуудыг төлөвлөд байна да. Рэпер 2 хүн тэр чигээр алхаад ороод ирлээ. За бүр ингээд тулаад ороод ирсэн. Техно эвгүй байдалд орчих гээд байна да. За ойрхон тоглогчийг дахиад бариад авах штэ. Багны араас 2 тийшгээ байсангүй ойрхон байлаа да. Саяны тоглогчийг ургацсан болвол Does he know it's a rifle? Because 910 will very willingly take this. 910 сая бүдүүн рүү кросс хийгээд орсныг тестээс харцсан болов. Сая харцсан юм байна л да. Ер нь бол яг тэр X-ray дээр бол ханы араар орж байгаа нь харагдсан. Тестээс өөрөө харсан уу юу гэж бодож байлаа. Имзиньо ганцаараа үлджээ. 3-1. This will confirm Mirage. We're all excited about that. Heroic. It's a great map for the Mongols as well. 11-5 болгож байна. Anubis, Mirage. За одоо Монголынхан бүтэн бай гэхдээ 913,450-тай. Одоо
зогсоохол раунд орж ирнэ. За тэгээд энэ бай раундыг авч чадахгүй бол Heroic-ийн map point авч जैन. Тэгээд ер нь хэцүү болох юм даа. 910 матер бариад гараад ирлээ. Shotgun. За шууд Big rush. Heroic-оос орж ирсэн. Тэр чигээрээ гүйчлээ. За бүдүүнээс байдаг тоглогч Синзу ямар тач нэгийг сулгаад авсан. Эмзиньо тэнцээ бас хамгаалтан дээр орсон. За Эмзиньо тэнцээ бүр гоё шүү. За ганцхан тоглогч Dexter 4-1 тархитуулсан. 17 HP-тэй. 17 HP-тэй араас нь рампер хүн орж иж байгаа. Хүй! 1-2 болчихлоо. За тийм байлгүй дээ. За одоо тэгээд шууд араас нь раунда залгуулад ингээд яваад иж болно штэ. 11-6 боллоо. 5 раундын зөрүү. Heroic-ийн мөнгийг нь дуусгах хэрэгтэй байна. Манай залуучууд раунд авсараа аваад Эмзиньо плаза өгч гарч ирсэн юм байна. Би одоо гайхадсан. Аагийн тоглогч хаанаас ингэж амар кил оруулаад байна гэж бодоод байсан. Голын дайртан дээр орж ирсэн юм байна. Энэ ард нь юун дээр нь бүүнөрөө ярьж байгаа тэр одоо нэг чант гэж ярьдаг шүү дээ. Тэрийг нь сонсоо та хайцаа. Эмзиньогийн үгийг яаж вэ? Өрлөөд байна. Tactical time out. Гоё яана. За энэ раундыг авчвал Heroic-ийн мөнгө ер нь л дуусж байгаа л харагдана да. Энэ раундыг авчвал раундын зөрөө улмал ойртох боломж харагдаад байна. Дахиад бэрүүгээ дөрөв явсан Heroic-ийнхан 10 нэрц ганцаараа. SMG-тэй гарч ирсэн байт юм байна. Techno, Smoker, Big-ийн хамгаалтан дээр дахиад хоёулаа авсан байгаа. За голд 2 тоглогч ороод ирсэн. Синзончлаа. За өрөөн дээр төгжүүлсэн. Бом. Технонсон. АК дугсныг нь мэдж байгаа гэсэн. За 910 кил. 920 гунаас Эмзиньо дахиад гунаас 2-2 болчихлоо шууд. Бом плант хийцэн байж байгаа. Бом дээр нь дарж болно. За нэг эсрэг. За тэр чигээрээ суудсан. Өрөөс гарч иж байгаа. 10 секунд дефенс. Яа одоо ингэж амар удаж байгаа дээр бол нэрц өөрөө мэдгүй дээ. Яа. Байсангүй. Кит байсан бол дайт руу авчлаа. Кит байсангүй. Сая гэхдээ ингэж салгаад нэлээд удаан суулаа штэ. Тэгж яхад бас салгаагүйгээд хоошоо татчих болохоор байсан болоо. 12-6 map point Heroic дээр орж ирсэн. Гурван SMG-тэй. За голын байлдан дээр шууд орж ирсэн. За энэ чиг үтж байгаа юм байна да. 4-2 боллоо guys. Синзу 910 Агийн болон Б-ийн сайтын нэг тоглогч үлдчихлээ. Best of 5 цуврал 1-1 болоход тун ойрхон байна да. За дараагийн мапыг үзэх юм бол Ancient Anubis гарч ирж байгаа. Heroic-ийн Big. Одоо энэ раундыг 910-902 үнэхээр янзын гоё тоглолт хийгээд 2-4 авч чадахгүй бол тэгээд хэдүүлээ өнөөдөр бол Mirage буюу 4 дахь map үзэх нь л ойлгомжтой болох нь байна. They're taking their time though. They know how many times MONGOLZ have been able to get these. 10 явах гэдэг нь 50 секундын хугацаа үлдсэн. За 10 орох юм бол 910 оруулах юм байна да. 910 ганцаараа. За темпл рүүгээ орсон. Ядж хахад голоо бас тэр чигээр нь хайцсан. Голдоо санаа зовоод байна. 30 секунд.
enough game came in that you'd think Mongols have a chance to run away with this series. Heroic have absolutely turned it on its head and look to show that they're here for a reason as well. $500,000. За нэг эсрэг дөрөв гэдэг нь тоолч. Your best play. Хэцүү болж байна да. Will give it a go, but he is likely walking to his death as 4 players for Heroic stand on the other side. Сэнзүү. За ингээд Ancient дээр хожигдсон аль аль багууд нь эсрэг багийнхаа пикэн дээр ялтыг байгуулчлаа. 13-6-аар дуусч байна. Эхний мэп 13-8-аар Монголынхан хоцсон болвол Heroic 13-6-аар ажлыг авлаа. За хэдүүлээ ингээд дараагийн мэп Anubis руу орохоор болж байна. За Anubis бол Heroic-ийн өөрсдийнх нь пик. Anubis-ийн статистикууд ямар байгаа вэ гэдгийг хэдүүлээ нэг хараатай. Anubis Heroic-ийн 14 удаа тоглосон 57% хожилтой гэж гарч ирсэн байна. За сүүлийн үзүүлэлтээс нь гэх юм бол Legacy-г хоцсон, Bait-ийг хоцсон, Rebels, Vitality-г Anubis дээр IEM Rio 2024 дээр болгож авсан байна. Right away, much more cohesive and a much more concentrated Heroic. За дараагийн map эхэлсэн. За энэ яг цаг 11 минут гэж заагаад байгаа ч гэсэн яг үндэ бол нэг ойролцоогоор 15 минутын зогсолтоо map хооронд аваад байгаа шиг байна. Тэгэхээр best of 5 1-1 болсон. 3 дахь map Anubis-аараа уулзцаадаа. Өнөөдөр ямар ч байсан хамгийн багтаа 4 map үзэх нь бол хэдүүлээ ойлгомжтой болж байна. Able to finish that one with a lead and sort of cruise to victory in the second half. Yeah, and look, I don't want to take anything away from Heroic in that game, especially the second half. They ran away with it, winning the second pistol as well. It's just the fact that for the Mongols, you could see they seemed a little hasty at times to try and end the round a little too early. The pistol round in the second half comes to mind. 3 opening kills, I think it was 910 Senzu, whoever it was, gets 3 kills. I believe it is a 5v3 situation, man advantage for the side of the Mongols, and they get a little too over-eager. Slow things down a notch, you know, you have to calm things down a little bit. It didn't quite happen. They lose a round, and after that, you could see they didn't really quite have too many ounces remaining for what Heroic was throwing on the T side. Yeah, and, you know, I hate to sound like a, you know, broken record. Broken record, yeah. Well, Yeah, I was there going to say, I almost said I hate to sound like a dead horse, but that sounds really ridiculous. That horse doesn't sound like anything, right? Yeah, I don't think it makes many sounds. But let's talk about how just crucial those pistols are. I mean, I know it sounds like a very mute point and a very elementary style point to be made here, but yeah, we are in MR, you know, in the shorter rounds, and now with pistols, that's got to be way more. Yeah, especially winning both of them. I mean, we mentioned a little bit G2 in their win. Like in that tournament, they were 18-4 in their pistols, right? Like it's a huge reason why you're able to do that, because it just limits, you know, 3-0, 3-0. That's 50% of the rounds. Pretty much. Already done, you know, and especially if you're able to win the first gun round or get an early reset, if you squeeze in an extra anti-eco in there, it just makes it so you have to do a lot less work to get to that magical number 13. Yeah, and also like, especially starting on the T side, the second half, sure, the first half was still favoring Heroic, but it was still kind of poised. I wouldn't say evenly, but there was a chance for Mongols to come back in. But the CD side, man, Trace, it's so very hard to deal with. I think especially in the Heroic case, because they're they're one of those teams that always forces the second round, you know, when they lose the CT. So all of a sudden, if that doesn't work out for them, they're 3-0 down, right? We saw that happen on Dust 2, and on the flip side, the reason why they force is they understand if we just lose both pistols and let them gain momentum, right, the game can be difficult to win. If we are able to win the force, all of a sudden, the ball is in their court. And I do feel like for the Mongols, surprisingly, in the first half on the T side, it did feel like they wanted to play more defaulty. The number of times, I believe it was Senzu, who was getting just his opening kills at B-Ram multiple times, just out-dueling whoever the B defender was, but they didn't react to it. They were still slowing things down, 4v5, and then Heroic, you know, very good counter-regression coming out from them some other part of the map, right? But I feel like Mongols were a little bit more, if they approach it a little bit more simplistic, I feel ironically I say that considering I like the way they play, but they made it a little simple. Hey, Senzu gets the first kill towards a B guy, there's going to be probably one cave player perhaps, or maybe one player playing on the bomb side, just swarm him, take him down, right? They rarely did that. They didn't really take advantage of all the opening kills that were being gifted to them on the B bomb side. So things to be fixed there for the Mongols. So potentially could have just got a little more pack rolly with it is almost what. Yeah, they would have kept it a little bit more simpler if you ask me, honestly. Yeah, well, I will continue to ask you guys things, but first we go to this quick break. We do have to talk about Anubis. That'll be on the other side of it, and it'll be the Mongols starting on that T side. So we'll be right back after this.
anybody falls, Sox M4 is all it takes for best. The Storm towards the top of Raph in this round. Dexter is the hero. The blind sprays of Techno tagging Phelps low. All three players are low. The taps will be easy for the M4. It's MONGOLZ, it's Heroic, and it is the Thunderpick World Championships, and it's what we're looking for here. And going into that third map, we're looking for exactly what the answers are, and I might have some gentlemen here that has exactly those answers that we're looking for. We need to define who's going to be winning this based off of what you guys know and intelligence-wise and perhaps even game sense. So where we stand going into this third map of Anubis, MONGOLZ T-sided start. Just saw him get rinsed over here on the second map of the series. Let's talk about it now, from this point forward. Yeah, look, Anubis, it's been an interesting map because obviously a lot of teams like picking it against MONGOLZ, right? But ironically, if you look at the results they've had so far, even in wins or losses, the T side kind of sucks at this map. But the CT side is surprisingly very solid against Eternal Fire. We saw in Rio, I think it was 11-1 half for them on the CT side yesterday as well. I think 10 rounds there. And even the loss they had against ENCE in Elisa was 5 rounds won on the CT side. They have a very solid CT side. It's just that the T side, for some reason, one of the most T-sided maps in the world right now, they suck on it. I don't get it. Doesn't make sense. Well, yeah, I wasn't sure. I wasn't entirely sure. Go on, Yanko. Yeah, I think for this one, it's about, you know, riding the high, winning your opponent's map pick. Now it's 1-1. It's sort of getting back into it, getting down to the Counter-Strike. And for Heroic, it was great to bounce back after Dust 2. I think on Anubis, it's the map they picked the most alongside Dust 2. So they'll definitely be confident and comfortable on it. It's down to the MONGOLZ to really sort of put up a fight, right? Like they're the underdog when it comes to this map in particular, seeing as how Ancient went as well. You just want them to at least split pistols, right? Like not make it about those, whoever wins the early game runs away with the map. There's overdogs, there's underdogs. Underdogs. There's my dogs. And my dogs, well, Big one dogs. of them is out there right now. Dog starts with a D, and that's Donna. What's up, Donna? Hi, guys. We just had to make some space because Dexter just passed by. I found some Heroic fans here. Guys, where are you from? Denmark. Denmark. You too? Yes. Did you travel extra here? Yep. Okay. We drove early this morning. You drove? Wow. Our boys to win, of course. Amazing. So you're supporting the Heroic corner here. Can I hear some noise from the Heroic fans? Hey, yeah? Okay. So, well, it's MONGOLZ versus Heroic right now in the crowd. Who will win the whole thing? You think Heroic got it? Of course, they got the momentum now. Okay, that's a great statement. Back to you guys. Yeah, you know, Donna, you say, I don't know. I'm looking at the whole big picture here. We still got a lot of Counter-Strike to play, which is why we go right back to talking about Anubis. Gentlemen, on Anubis, exciting stuff or not exciting stuff? I think it'd be very exciting. I think Heroic has the number on the MONGOLZ when it comes to team play, right? Making rotations, going for some of those mini-aggressive plays, you know, whether you're going to leave mid at the start of the round, then come back, re-aggress in the mid round. I think for the MONGOLZ, it's a little bit more on the individuals to try and make a play, try to find space, whether it's going to be Blitz, whether it's going to be Senzu. It has to be, I feel like, a little bit more individual for them on this map. Yeah, absolutely. Even if you look at the game we had MONGOLZ against 3D Max yesterday, right? It was Mazinho popping off completely, but also 3D Max didn't play it very well. There's so many times he's all by his lonesome. Just take him down instead of playing super turtle up, you know, playing a post plan where you have no control towards A main, towards heaven, towards camera. That's not how you approach it. I don't think Heroic's going to allow that to happen. But that being said, Trace, I mean, I think I've seen enough from the MONGOLZ CD side, despite their T-side woes, to ensure that this map might be a little bit closer than the first two. Yeah, and I'm just getting word, too, that we're missing Techno out of his seat. So we're just waiting on him to get back into that seat. Well, he wasn't in the server in the second map. Did he just disappear? If it were Senzu, I'd believe you. Yeah, if it were Senzu, but it's not. It's Techno 4K in this light. Maybe Techno is the Sam to Senzu's Frodo. Yeah, maybe. And then that would leave, what are the other two Hobbits' names? Merry Pippin. Scotty Pippen, got it. All right, no, definitely not a Hobbit. But with Anubis, this does give that sort of map up in this series. So I just want to ask you guys, you know, this would put one of these teams on that precipice of winning the whole thing. Oh, we've got a lot of Trace there, Yanko. But I'll try now. this. How about now? He's back again. Yeah, good job there, Trace. Yeah, thanks. No, but one being right on the precipice of locking in a really tight foothold in this best of 5. I think it's going to be Heroic going to one up here as a map pick. I think I have more faith in their particular Anubis, and I do believe it is going to be Heroic heading. Sorry, it's going to be map 4 coming up with Heroic taking the lead here.
Yeah, I can get behind that. You know, they've shown that they're able to bounce back from losing their own map pick. Now going into Anubis, we've seen them be very comfortable on it. You can see Nerds also being very comfortable in the back there. Very comfy there. Doesn't give me the feeling that we're going to start right now. Trace. No, I don't. You know, I was thinking there was, but So yeah, number 2 for Techno. Maybe. Techno 2K. Techno maybe on his 4th K, double down on the 2s. Yeah, with the headphones off and you know, no in-ears in, it pretty much does give way. But I think they kind of just sold Kixon out here. He's kind of out of his seat too. And Kixon's back. You know, he's taking his jacket off. He's coming back in to server. That's a good sign for everyone. That guy said he drove 12 hours to get here. Is that right? What? I mean, they drove down from Denmark. Yeah, they drove today. 12 hours though. To support Heroic. Shout out to those guys, man. That's some dedication. Yeah, it really is. You know, I know the Danes are crazy about their Counter-Strike over there, but I don't know about 12 hours of driving crazy. I was down there in the downstairs in the Thunderdome, and it was like a bunch of Mongolian fans is cheering, but a nice, quiet little handful of Heroic fans as well. It's fun to see that. Thankfully, no fistcuffs yet. Yeah, the Thunderdome, not to be confused with the Hippodrome. 2 totally different things going on there. What's a Hippodrome? Well, where the horses go to race. Oh. Yeah. Why do you call it Hippodrome? Why do you call it horse drum? It's because they used to race hippos there. Blah. But, you know, those took too long, so they had to get down to horses. And that's pretty much where we find ourselves. And just about everybody else down there in the arena, just getting situated and probably trying to lock in, if I had to guess. You're a player, you're waiting on another player. Is there some mind games in that waiting game? Techno's right there. Yeah. He's locked in. But the question still stands. I think it's more about just not letting anything getting to you, you know, and get in your head. I remember when I was coaching, you know, teams would wait for you to finish your huddle and sit down and then get up to do their own huddle before League Ops started sort of controlling that sort of a thing and making teams do it all at the same time, just playing these little mind games like that. So because that's when players were still silly enough to get frustrated by those things. Oh, look at their huddles lasting for 2 minutes, man. Like, what the hell? We're going to make it longer. Really? Now you're going to get mad right before the pistol round of this game because they're in a huddle? It's like you what get are mad 12? Because you're winning pregame. You know, like if you win in the pregame and you win in the warm-up, you know, they're not shooting back at you. Of course. Well, I don't know about that, but like, usually when you play, you know, face games or whatever, you have all these warm-up warriors. They usually wind up sucking when the game actually starts, Trace. I don't know about you. The warm-up warriors? Well, that's usually because the other team's out of their seat in the huddle and they can't shoot back. Yeah. But nonetheless, yeah, I do believe that we are just about ready to go. You can see everybody getting just a little bit closer to those monitors, as you probably should as well, or perhaps not. You don't want to ruin your eyes. That's pretty important, right, Yanko? Eyes are important, Trace. Yes, I can confirm. Yes. I go see my optometrist every 7 years. And I caramba, cannot wait to get this one started. It is time to get into the game of Anubis. MONGOLZ starting on the T side. Both teams locked in at 1-1. Let's go to Hugo and Dinka. Big dogs. Oh. That's right, Trey. On map 3 of the Thunderpick World Championship. Co-op Berlin, make some noise for map 3. That's what I like to hear. За удаагчдад тоглолтын 3 дахь map Anubis-ийн хүү эхэлж байна. За Anubis-ийн үед гэх юм бол сая дээр аналистуудын ярьж байгаа ер нь бол өмнөх 2 map-тай харьцуулахад бол хамаагүй одоо ойрхон үр дүнг үзүүлсэн, ойрхон оноо өрнөсөн тим тоглолт гарах болов гэсэн таамаглалыг бол төвшүүлээд байна. За Thesis шууд 910-ыг унгачиж байна. Коннектороос гарч иж байгаа тоглолтууд орж иж байгаа мó аагаас дайрцсан уу. За тэгсээ Инзинио ямар ч тач нэг үнийг унаас гэсэн усан дээр чинь бүр тэр чигээрээ контактууд үүсээд эхэллээ. Гарбууны раунд. Heroic руу зүгэлж явах шиг байна да. За бомб шатан дээр унтсан. Техно. За Техно одоо нэрэндээ л тоглох хэрэгтэй байна да. Техно 4K 4 хүнийг унгах хэрэгтэй байна. Гэхдээ хэцүү. Харагдаж байна да. За бомб нь өөрсдөнд нь байж байгаа. Ямар ч илүү үйлдэл гарахгүй байна. Nerds-ийн kill ороод ирсэн. За Nerds 2 killтэй. Shush 1, Dexter 1, Thesis 1. Киллтэйгээр Harpoon-ы раундыг авчээ. Anubis-ийн хувьд түрүүн тэр нэг хальтны жоохон яасан. Сүүлийн 3 сарын хугацаанд 14 удаа тоглосон 57% ажилтаа гэсэн статистикийг Heroic гаргаж ирж байна. За сүүлийн үр дүнгуудээс гэх юм бол энэ тэмцээн дээр Legacy-тэй тоглоод 13-8-аар хоцсон. За Elisa Masters Xbox-ын тэмцээн дээр Bait болон Rebels багуудыг хоцсон байна. IEM Rio дээр Vitality-г буулгаж авсан байна. ESL Pro League Season 20 тэмцээн дээр NIP-г хоцсон, MIBR-т хожигдсон гэсэн
үр дүнгуудыг үзүүлжээ. За манай багаас бүтэн эко раунд гараад ирсэн. За эко раунд орж байгаа учраас энэ зуудын Монголзын Anubis-ийн тоглолтыг бас та бүхэнд статистикаас нь танилцуулъя гэж бодож байна. Монголз 13 удаа тоглосон. За энэ ч 46% хожилтой. Сүүлийн үрлэнгүүд гэх юм бол за өчигдөр мэдээж 3D Max-тай тоглоод 13-6-аар хожсон байж байгаа. Тэрний өмнө Elisa Masters Xbox-ын тэмцээн дээр Ens авраг авсан Ens хожигдсон 8-13-аар. IM Rio тэмцээн дээр Eternal Fire-ыг 13-2-аар болгож авсан. Ийм үр дүнгууд бол сүүлд харагдаж байна. За Монголынхан Anubis Master City талаасаа илүү сайн тоглодог гэсэн статистик байгаа болвол Heroic-ийн террор талаасаа сайн тоглодог гэсэн статистик гарч ирж байна. Bye round. За бууны хувьд гэх юм бол манай Монголынхан хамаагүй илүү буутай харагдаж байна. 5 rifle, 5 AK 47 гараад ирсэн. Heroic дээр SMG-нууд уучлаарай. Удаан яриас утсан чинь усаа ухаа мартсан байна. Smoked out can't really be too impactful from this spot. Do you like this position? Yeah. Can very much capture people off guard. За минут 16 секундын хугацаа үлдсэн аль нэг талаас хүн болол ерөөсөө унаагүй. За даймажууд бол Монголын тоглогч нар дээр орж ирсэн байгаа харагдана. Connector Сэнзүү урагшилсан шууд цаашаага тэр чигээр алхаад явж байгаа. Яа, connector-оос 2 тоглогч гарч ирээд. Тэрийг унгачлаа. 910-ыг харцсан уу нэрц. Цаашаага нэг гүүж явангуудаа буцаад шифтлээд ороод ирлээ. 910 шалгасангүй унсан. Блиц гэхдээ энэ зур ямар ч нэг килэг оруулсан. 3-2. Улаан хүн байсан да. Нэрч бүр трейдүүд ихс дараараас нь хийж ин да. За блиц 35 секундын хугацаа үлдсэн. Бэгийн тоглогч нэрц 12 HP-тэй City-гээс хоошоо татаад авчиж байгаа юм байна. Кросн дээр нь заплиц уулна нэг л онцох юм бол тэгэл унгаач нь да болон бэ дээр нэг нэрээ үлдсэн байгаа дээ. Унгаасан. За bomb plant Kixon MP9-тэй тоглогч. За шууд гарчиж байгаа юм байна. Kixon тэгсэн чинь тийч smokeтэй, mollyтэй, flashтэй. Big main дээр чичиг бол бас хэцүү л харагдаж байна. За моллиго коннектор руу явуулсан. Smoke одоо хаан задлах уу? За Smoke бомбон дээр задлчихж байгаа юм байна. Өө нээд бас. Нээд нь жунна гэж байхгүй. За задлаад шууд унгаана. За амдэрцаа. Би завцаа. Амчсан уу? Яа, за гоё шүү. Блиц. Гоё тоглолоо. За Smoke задлангуудаа бас өөрөө шууд зүүн дарж амьдэрдэг их гоё үйлдэл боллоо сая. Хэрвээ тэгээгүй тэнцэнэ байлцсан бол тэгээд хэцүүдэх байсан. 2-1. За энэ мапын дараа Mirage гарч ирж байгаа. Одоо энэ дээр бол хожчих юм бол Mirage дээр манай залуучууд ч маш сайн тоглолтыг үзүүлдэг. That one's gonna leave a mark on Tessa's head. Classic. Taste of MONGOLZ home medicine with the lurk smoke block. Бооны хувьд гэх юм бол за энэ удаа харин Heroic-ийн SMG байхгүй 5 rifle гаргаад ирж байгаа юм байна. Main дээр тэнцээ long дээр бүр 3 хүн тулцсан дайрхан дээ. Хэмзин ёо. Smoke-ных нь урд нь бол гарцсан байгаад байгаа. Нэг 2 тон байсангүй за араас нь 2-ыг 2-оор шилсэн. За бас гайгүй. 3 хүн тэрчгээрээ дайрсан нэг бодоход бол. За тэгээд А дээр нэг хүн байдаг. Декстер чи бүр амьдраад байдаг.
Уул нь бол 3 хүн байсан гэдэг инфо дээр байлдж байгаа. За бомба хэвэн рүүгээ плант хийсэн. Блиц бүр тэнцээ юу руу явчлаа? Сити рүү явчлаа. 110 нэг хүнтэй тэр чигээрээ тулчлаа. ТСС тулснаа мэдэнгүүтээ шууд смокер бодож байгаа юм. Сүүлийн инфо авсан ТСС-ийн килл ороод ирсэн. 3-1 Heroic. 2 раундын илүүтэй авсан. Руу явсан тэр 3 хүний инфо дээр 2-ын унгаацсан, 1 нь амьд үлдсэн гэдэг дээр бол шууд тэр голын тоглогч нар за одоо А1 гэдэг колыг өгчөж байгаа уулна. За харамсалтай нь тэнцээ амьдэрчлаа л да. The heroic CT setups that Yanko was talking about on the desk, right? Conceding mid, going for heavy pushes on one or the other side of the map. You can see a lot of that on Anubis. Seems to be the matter. If you sit back and you just play every position, you're going to get picked apart. Groups T hits are a lot more sound ер нь нэг жоохон суулгацсан юм уу? Often the ones trying to force engagement. За жоохон юмч. Tactical time out. Монголоос орж ирж байгаа юм байна. MONGOLZ getting stressed now, perhaps. За саяны юуны map хоорондын тэр time out-аар ярьж байгаа аналистуудын яриан дээр бол Heroic-ийн одоо моментумыг авсан байж байгаа. Ер нь бас өөрсөндөө нэлээд тухтай болсон байж магадгүй гэж ярьжсэн. 2-1 in this BO5 after picking up your opponent's map pick. But winning your opponent's map pick twice. Энэ map That's tough going. Heroic-ийн сонголч үү. За City дээр нь Heroic ч өөрөө террор талаасаа маш сайн тоглодог гэдэг статистикийг гаргаж ирээд байна шүү дээ. HLTV дээрх тэр дүр зургуудыг харахад бол тэгэхээр Монголын террор талаасаа маш олон раунд авч байраа солих хэрэгтэй байна да. Болдог бол. Шууд оруулах юм байна. Шөөдөөс нь тэр чигээрээ тулцсан байгаад байдаг. Үүе. Юм шичээд гүйж байгаа Dex дээр тэгсэн чинь 3-ыг унгаачих. За Blitz 910. Хоёулахнаа үлдсэн 910 усан дээр явж байгаа харагдлаа. Blitz-ийн инфо бол байхгүй байгаа тань. Puts him in his place. 4-on-2 now and only pistols, so MONGOLZ are far cry from getting out of this round with anything. 6-1. 910 Blitzтэй хамт нийлсэн. Аа унчлаа. Getting better and better. Киксэн гараад ирсэн унаасан. Одоо MONGOLZ-ийн бай раунд орно. In fact, when Nurse is low and he's on that off angle towards B, it's the round they lose, but every other round it's Heroic pushing, prodding, always trying to get more information. Get another kill. MONGOLZ-ийн чинь одоо Elisa Masters тэмцээнийг дуусгангуудаа энэ тэмцээнд ирсэн шүү дээ. Сербид очиод bootcamp хийгээд тэндээсээ Thunderpick World Championship тэмцээний онлайн шатны тоглолтуудаа хийсэн. За тэгээд одоо лангийн шатндаа шалгараад ингээд финалдад явж байна. За энэ жилийн олон улсын тэмцээн дээр 2 дахь удаага финалдж байна. MONGOLZ-ийн эхнийх нь бол Yala Compass дээр финалдад авраг авсан. Одоо Thunderpick дээр финалдж байна. Голын тоглолт оруулсан A-Long дээр тэнцээ бас туссан байгаа л харагдаад байна да. Heroic-ийн Инзиньо. Энэ удаа бол жоохон сейф тоглолтыг үзүүлж байгаа юм лөө. Still, Shush and Dexter should be absolutely good to just keep control of A main. It was going 1-for-1. Kixon on an off angle here. Smoke comes in. За, Инзиньо синзэгийн кил ороод ирсэн. Агийн сайт дотор ганцхан байгаад байдаг. Dexter буудалтаа алдсан. A main-ээс хүн орж иж байгаа гэсэн. За, унгаасаа. Манай раунд. And that's the round. You know, we've seen a few moments from Dexter in that very position with the AWP. За, энэ жилийн юу юм бэ шүү? Олон улсын тэмцээний 2 финал дах гэж би буруу ярьж байгаа юм биш үү? Яг үнэндээ болов шүү дээ, тэ? Олон улсын тэмцээний Those kind of positions where Dexter does his best work, right? За, Nomadic Masters бол олон улсын тэмцээндээ орно. За, нэг финал авраг авсан. Yala Compass 6 сарын 5-наас 6 сарын 9 финалцсан, авраг авсан. 2 дараалал авраг. Тэнгүүд Sky Esports Championship тэмцээн. Финалцсан, 2 дугаар хайранд орсон. 3D Max-д хожигддог. 3 финал.
Одоо тэгээд Thunderpick World Championship 4 финал юм биш үү? 2024 оны хувьд бол олон улсын бүр 4 тэмцээн дээр финалж байгаа юм байна. Heroic will still have the buy kicks and going down to the MP9 as you mentioned earlier, very willing to buy his teammates the better weapons, the AWPs. Take the hit for the MP9s, he does it again here. He's got plenty of util. Dexter's going to get the AWP out. 9-10 looking for. Hey, олонсай хараад байна да. За өөрөө суугаад гараад ирсэн. Тэгнэ. Сая яг биенийхэн үзээр харсан. Dexter өөрөө харагдж байгаа гэдгээ бол мэдсэнгөө. Одоо аага хаяад явцсан байгаад байдаг. Хаадар тоглож байгаа Инженео багаар үргэлжлсэн. За utility хэрэглэл бол яваад байна гэсэн connector-ийн тоглолт. Сэнзүү ямар тач нэг хүнийг унгаж байгаа юм байна. За B main-ийг гадаад Техно тоглож байгаа. Бэгийн сайтны 2 хүн байгаад байдаг. Техногийн гэл амжилттай сайтын дотор дахиад нэг хүн байж байгаа. Шүүш тайминг даруулаад гараад ирсэн. Яг модтой шиж чадна. Бариад авч जैन. 3-2. За бомб бэрүүгээ явсан. Heroic-ийн тэгсэн чинь А руугаа татаад гол руугаа анхаарад гэлээ. Now Shush could go back to Temple, but is he going to get there in time? Нэмэскүүд явцаа. Connector-с нэг хүн орж ирнэ. Инженео Connector-с орж ирэх юм байна. B main-ээс 910 Blitz хамтдаа орж ирж байгаа. За Shush-ийн яг энэ байршлыг бол сан байх хэвээр бол да оф гэсэн чинь smoke задрахаас өмнө гараад ирлээ. Хүү юу чи яах гээд байна? Суман дуус. Ёо. Сая сум байсан бол бас эвгүй л болох байлаа да. 20 секундын хугацаа. Blitz бомбтойгоо орсон. За харсангүй. Ситигээс орж ирж байгаа тоглогч. Киксэн. Шууд угаарсан. За Connector ёо. За Киксэн раунд аваад өглөө 5-2 болгоо ичлаа. Another clutch the in-game leader from Heroic. За сая B main-ээс сайт руугаа Blitz орж байгаа. Яг тэрэн дээр нэг таймингийн асуудал гарч ирлээ л дээ. Кросс гүйж явах таарсан. За Байлн Инженео 3750 армор аваагүй байж байгаа. Гэлэл гаргаж ирэх юм болоо. Heroicos оф гарч ирсэн Dexter. За АК гаргачих байгаа юм биш үү. За tactical time out дуудсан Мара. Terror талаасаа олон раунд авч чадахгүй болвол ер нь юу гэх гээд байна. Heroic-ийн байраа солиод хамгаалж байгаасаа илүү сайн тоглолтыг үзүүлэх боломж харагдаад байна. Харагдаад байна ч юу хаа одоо нэг өмнөх тоглолтуудын үр дүнг харахад бол тийм байгаад байна л да. Цаг 2 цаг 47 минут болж байна шөнийн. За тэгж яхад 16,000 хүн үзээ сууж байна. Бүгдээр нь шөнийн минь. За манай үзэгчнэр лайкаа дарцгаагаад тэгээд subscribe хийж амжаагүй байгаа бол channel дээр subscribe хийцгээгээрэй. Хэдүүлээ энэ жил 12 сарын 31 гэхэд хэдүүлээ болцоох нь харцгаая. Ямар ч байсан одоо 170,000 олгоод бол тун ойрхон болцсон байлаа. Тэгээд subscribe дарж амжаагүй байгаа бол та бүхэн сабаа дараад үзцгээгээрэй. За бэгийн тоглолт нэлээд зөрөгтэй ороод ирсэн дээ гэсэн тесэсийн чи амьдраад байдаг бүр. Ногийн гэл 3-9-3. За Dexter молотовны хард орсон байж байгаа. Smoke-оор хутулсан. Ситигээс 2 тоглогч орж ирнэ. Kicks and Shush. Ой, задлж агаад гарч ирж байна. Ёо, яг хажууд нь бодож шүүрсэн. За энэ раунд Монголз дээр орж ирсэн баха. Heroic-ийн мөнгөгүй болцсон. Оп MP9-аа сейвлэд үлдэх юм бол дараагийн раунд хэрэг болж таарна. I like the pace change. Mongols are actually very good at that. A lot of teams, it feels like they don't actually like to up the pace, but CS2 really leans into those rushes, right? If you have good timings and you have, go for a 5-man hit through 2 points of contact in a site, you could really snowball out of control. Сайн нэрс цонсон Инженео Smoke-ын дондор гарч буудаж байгаа юм. За өөрт нь бол сая харагдахгүй л агшил байгаа дээ.
2 раундын зөрүү. Nerds 2 of 5. 2 эмтэй. Not what you want to see Nerds when there's rifles around, but he's still very capable with it. Would you drop him? Yeah. Respect. Me personally as a terrible Гол гоё шүү. За smoke задрахаас өмнө сайн харсан байхаа. Синзүү бас кикснийг бариад авч байна. Энд Heroic-ийн өөртөө бас нэлээд хурдан тоглолт үзүүлэх гэжсэн байхаа сая. Голоос шууд усунаад коннектороос тэр чигээрээ опор мануулж байгаа дургашаа дээрх тоглолт оруулах гэжсэн. Яг тэрэн дээр нь гоё хамгаалж чадлаа. Smoke-ын тулцсан хүн бууныхын үзүүр нь харагдсан. Blitzing kill. Асуудал байхгүй. 5-2 Dexter Nerds. Keep trying to trade out. За гол хараад байдаг Dexter эндээс урагшлах юм байна. Бомб бэрвээ явсан. За бэгийн цагт бол хоосон хүн байхгүй. 5-4. Might be another save for this AWP and Nerds with not a lot to get away with either. MONGOLZ felt like they were having a bit of a dismal game here on Anubis, but suddenly they've broken the money. Яадаг 2 молоо төгөнд орж ирж байна. За зүгээр раунд амарч авсан. Dexter Nerds 2 буугаас хэлэх баха. Монгол байхгүй. Муу. Одоо тэр дигэлтэй тоглох чарна голоос ирж буу авах гэдэг шиг байна. Dexter мандсан. Харин буу авах гэсэн дээр нь бариад авах юм шүү. Голоос нь тулаад гараад ирсэн байж тээ. За авчлаа. Буу алгуулсан гэдгийг сая мэдсэн болов? MONGOLZ win here. Then they have Mirage up next, and that's when they can close this. Yeah. За шууд хоёулаа зэрэг пиклэнэ. Үзснээр ойлоод ихсэн. За мэдчлээ дээр нь бол флаш хийсэн, оф дугаарсан, өөдөөс нь зөрөөд гарчлаа. Өө, Blitz Techno 2-ыг хоёулангийн бариад авсан. За араас нь нэмзэний орж ирж байгаа. Шууд унгах хэрэгтэй гэсэн. Унгаас нь дахиад тоглож удаан хүн байгаад байдаг уулна. Гоёо. Бүгдийг бариад авсан. MONGOLZ a lot of casualties, but worth its weight in gold to break the money completely of Heroic. Болж шүү. Эхний энэ барьж авсан тоглолтууд их гоё боллоо. Тэгээд дээрэс нь бас 5 гар буу гарч иржээ. I bet he's paying so much attention. We got USPs back to the full. 5 USP-нээс 4 нь Бэгийн сайтн дээр хамгаалсан. Нэг гол явчлаа. Шидэх юм. Nerds flashтай. За шууд гарч ирсэн. Blitz Techno. Аяа. Хүй. Гол гарч ирж байгаа байж. За нэг флаш хийж өгсөн хүн байгаад байна штэ. Окей. Содлош. Okay. Would you call this cinema Blair? Blair? Blair, sorry. Yeah, Blair, would you call it? Where is he? Find it. Tough. Would you call this cinema yet? Yeah, 5 maps of cinema. Nothing less. Nothing more. Double off гаргаж ирж байна удаа Heroic сая. Keep them coming. Заагүй байна. Dexter опта. Хүй, камер. Last 2 rounds of this first half. Inseparable in the scoreline. 2 раунд, байраж болох 2 раунд үлдсэн. Үүн үлдсэн 2 раундыг манайхан авах хэрэгтэй байна да. 7-5. Would be fantastic. За голын хамгаалтан дээр 2 тоглогч оруулаад авчиж байгаа юм байна. Камернаас нэг оп авсан. Kicks-ын double door руу тулсан байж байгаа. За Techno энэчнээс пиклэх юм бол яг л оп руу гарч ирэхэд нэг бууцраад унгаас нь Techno-гийн пик Dexter-ийг бариад авлаа. Маш гоё. Заагийн тоглолтыг оруулчихад болно доо. Эймэн. Гадна 2 тоглогч байгаа. За дахиад нэг хүн орж ирэн Синзүү нээж чийчээд өөрөө цаашаа ухчихж байгаа юм байна. Энэ зур камераар найдтын Агийн сайт руу хүмүүс ороод ирсэн. За шүүш шалгасангүй. Унсаа. 4-2 Tessus Nerds. Байцаарэ. Гэтэ энэ хүн чинь ямар амар синхрон ороод ирсэн бэ? Хүй! 2-1 бариад авчлаа. Бомплент хийсэн. 2-2. Яа, Blitz гол. Яа, унгаас шүү. Сүүлийн хүн Tessus. За кит байхгүй 10 секундын дефьюз оруулаад ирлээ. Задлаад буудах хэрэгтэй байна. Оо яа, за тийм. Гоёо. 6-5. 6-5. Раундын илүү. MONGOLZ дээр орж ирлээ.
За сая энэ нэвт буудаад технологийн пик бас гоё орж ирсэн байхаа. За тийм байна. Smoke-ын дундаас нь хөдөлгөөнд өөрөө хөдөлгөөнд орсон байсан тоглогч биш саяны ёо. Paris is gaan. 4 MP9-тэй. That'd be incredible considering how they started, right? With them just getting bottom out of economy, lots of buys, trading rounds. It's 5-2. За одоо энэ map-ийг л авчвал араас нь Mirage гарч ирэх гээд байна. Tense game right now. We're trying to. Маргааш ч одоо ажлын өдөр нэгд өдөр болж байна. Нагаан бас зарим нь өглөө ажилдаа явна, хичээлдээ явна. Нойроо хасаад үзэж байгаа бах. Зарим нэг нь бол одоо бараг шууд хэдэн цагийн нойроо чултгаа аваад утсан дээр үж магадгүй юм. За бомбтой тоглогч 10-аар rotate-д явсан. This is just what Heroic won. A-long тулаад ирсэн эмзэний сонсоод байна хүүе. A-long дээр чинь бүр хідүү юм бэ. Oh, энэ ард нь яагаад байна да? Crouch-д орж ирж байна сая. Гэтэ сонсогдохгүй байгаа болов гэж бодож байна. За технологийн kill. This little Mongolian monster ready to ravage the ball. Яа, имзийн ямар гоё бодож байна. Зүгээр спрей контрол гэдэг зүйл бол янзын орж ирж байна да сая. Яаж хүрч байна? Янзын 7-5-аар байраас байсан. Энэ тараа 1 2 3 бараг сүүлийн үнийг нэмзэний ол унгаач уу гэж бодлоо. 11 kill. За сая тэр үзэж байгаа don't go A гэж орилоод байсан. Тэр нь сонсогдоод байна. За үнэхээр crouch-д орж байгаа бол гэтээ сая бол зүгээр л нөгөө fan mic-аар тэгж орилоод ах шиг байна л да. Үнэхээр crouch-д оруулах гэж байгаа бол англиар хэлээд ах шаардлага байхгүй шүү. Монголоор л орилж байна. You know, we talk about some of the T-side pros. You got 7 rounds now on this board. If you want a pistol, if you're able to convert that and get similar stats you had on Dust 2, we're talking about a great CT side for Mongols. We know how strong they are on the CT side. We've seen that in particular, and it's fantastic to see Mozinho in particular pop. За Heroic-ийн террор талыг одоо харцгаая. Үнэхээр тэр HLTV-ийн статистик дээр байгаа шиг тийм амар террор тал байгаа мó. Connector орсон, B-ийн тоглолт ороод ирлээ. За сайтн дээр Blitz, Senzu байгаад байгаа. Senzu-гийн 2 kill ороод ирсэн. Дахиад нэг хүн гарах хэрэгтэй. Senzu өөрөө улаач 1 HP-тэй. Юу 1 HP-тэй нэг унгаач юм бэ? Kixen. Ганцаараа. Бомб B-ийн сайтн дотор унтсан. Over on Ancient rather, and now he's got a chance to come back around the gate. 1 HP-тэй дараа хийчих. He has this idea. Оо за гарбоны раунд авсан. Гайгүй шүү, гоё шүү. Бомб плант хийгээгүй. Одоо Heroic-ийн бүтэн эко раунд оруулж ирлээ. За энэ нэмсэглэл бол орж ирэх хэвээр. Сая бол үнэхээр гоё боллоо. 1 Ингээс авчиж байгаа 1 HP-тэй 2 үнийг унгааж байгаа юм байна шүү дээ. Яг үндэ бол сайтны хард саваад шууд 1 HP-тэй болоод коннектын үнийг унгаасан. Дээрээс нь сайт руу орж иж байгаа тоглогчийг унгаачихж байгаа. 8-5. Бүтэн эко гарбуудыг илүүд гарч ирсэн. That is a banging shot from Tess. Reality check. Амар дарж байна. That's going to hurt in the morning. За гэхдээ буу бол алдаагүй. Tessis-ийн дэг л бусд нь глок юм байна. You know, Tessis always has a dig in him. Тэр хэмжээний ганцаараа. That's one hell of a shot. За дахиад урагшсан. Tessis дарчих гайл үзээд байна. Эмзиньо smoke-ын дундуур нь 3 хүн алхаад ороод ирлээ. За Tessis-ний ч унтсан. Хүй эмзиньо. Ямар амар таймingтэй яваад байна. За байж гайгүй шүү. Араас нь Blitz өртөөд ороод ирлээ. За сая бол бас M4-тэй тоглогч бол нэлээд
Болгоомжтой байлцсан. Блиц бол зүгээр MP9-тэй пижигнэл ороод ирж байна араас нь. 6 rounds there. But they are here for the gold. Одоо бай раунд. 6 rounds in a row. It's what an incredible turnaround here from the Mongols. Гэлил 4 AK. The buy is in for Heroic. Монголзоос 5 райфл гарч ирсэн. In the previous round, but this is it. The first obstacle for Mongols to deal with in the gun rounds of the second half. За тийм шатны смок оруулж агаад Not seeing too much yet. коннектороос гарч ирээд пиклж байгаа юм байна. I like that smokers. Look at how cautious it makes Heroic. 3-1-1-гээрээ салцсан. Блиц ганцаараа гол. За Бэгийн хамгаалтан дээр 3 хүн аваачсан байгаа гэдэг. Ер нь бэрүүл тоглолт орж ирнэ гэж бодож байгаа юм болоо да. And later in the game, Mongols could use that to play an aggressive round. За эндээс Thesis connected эцэлгч үзэх тоглолт орж ирнэ. Техно халаймаа алдсан байна. 43 HP-тэй. За гоё Блиц зөргөлөө тоглолт смоук дээгүүр. Ямар тач Thesis-ийг бариад авчиж байна. 5-9-4 58 секунд явцсан. Бомб A long руу орж ирж байгаа. За Агийн хамгаалтан дээр Эмзиний өдөр дахиад шалгалт орж ирэхэндээ смоук Моли задлсан. За Эмзинигийн кил. Моли дээр хөөгдөд Кикс нь урагшаага яваад байна. За флаш дээр биглэх юм болоо өөрөө cover авцсан. Бомбтой тоглогч A long дээр байсаар. За гол энэ зурныг тоглогч алхаад байгаа. Энэ хүн камераар орж ирэх. Түүний хийх юм шиг байна. Эмзиний онцлаа. За 30 сумтай энийг унгасан 2 дахь нь араас нь камер цанаа зовх зүйл байхгүй. Тийг бол мэдхгүй л байгаа юм да. Синзүү унгачж байгаа юм байна. Шөөш ганцаараа үлдсэн байдаг. Бомб long дээр унтсан. За Блиц тэр чигээр гүгээд явцсан. Heaven руу гарах юм бол Синзүү хажуугаас нь гарч буудчихсан да. Тэгэлгүй яах вэ? Гоё. Байрандыг авсан. When you're solo mid like that for sure, you're relying on Гоё the team to шүү. actually get something done, right? It looks like he's just baiting that he needs an entry. He needs someone. Гоё байна. Even after finding the anchor, there's still 2 more CTs in the site. Mongols with a perfect rotation. Trusting in Techno alone and 19 mid cross covered 10-5. Force round орж ирж штэ үе. Heroicos. Tactical time авсан байна. Thesis-ийн ч мөнгөө бүр тэр чигээр нь тулгацсан. It's out of control. It is completely out of control for Heroic right now. So a timeout as they go trying to figure out the solutions of the way back into this match. Эмзинигийн үг. Likely to see them take Anubis and Артны яваад байна. Now Mongols with full control. За яг үндэ бол энэ Берлинд болж байгаа тэмцээний одоо энэ үзэгчдийн заал нь өөрөө жижигхэн байгаад байгаа ч гэсэн Монгол үзэгчнэр бол энийг гоё үнэхээр гоё дүүргэж чадж байна. Бүр яг Монголзойгоо дэмжих гэж очсон Монгол фанатууд маань Европын одоо хэд хэдэн орнуудаас бүр зорж ирсэн байсан. Агийн тоглолт тэр чигээрээ гүйчлээ дээ. За Молотов шийдсэн. Флаштай Эмзиний ямар ч үсэн cover авж байгаа байцсан. Нэгтгэн 2 хүн байна гэсэн байсангүй шүүшин кил ороод ирлээ. За араас нь сайт руугаа шууд яваад орсон Блиц. Ямар ч нэг юунаас бомбод арчиж байгаа 4-9-3. За A-long-ийн нэг хүн. Smoke-оор нь тулаад ирлээ. За Dexter-ийн ч аюул тарих үедээ гэсэн чинь нэгийг унгаасан. Йоо. За байзараа. Гайгүй. 912-ыг унгаж. 11 сая Force үсттэй Heroic-ийн. Force үсттэй сая. Одоо мөнгө болох ёстой доо. 11-5. There seems to be no stopping the Mongols in this moment. Zinho gets one, gets straight in pretty quick when he goes a little wide and just got to back him with the rifle against those pistols, but easily overrun. 11-5. This За энэ AK гаргаж байгаа юм байна. They don't make their stand here. It is done. See nothing from them. Одоо A huge streak of map rounds. point-ийн төлөө. Монголынхан. Уухайн төрлөг орж ирсэн. Цаана. Шатны smoke хийчихэд ингэж smoke-оор захалж хараад байгаа Techno. За одоо бол байраа өгчөж байгаа. Smoke-оор тэр чигээр нь тулаад ирсэн. Бэгийн хамгаалтан дээр за 910 яа бинчээ long руугаа авч байгаа юм байна. Smoke-ын дундуур Thesis алхаад ороод ирлээ дээ. Connector руу.
keep this AWP honest. 910. Дахиад нэг хөдөлгөөр ихтэй энд ямар амар хулгай хийж ороод байна. Хөлтөчлөө. Тэнцээ тесэс нэг хулгай хийж орсон тоглогч нь дахиад нэг үний бариад авчлаа. Эмзийн тэр чигээрээ байлгах шийдсэндээ. Яа, саний үнийг унгасан бол алтан зогсож ирсэн нэрч цулаан байсан. Нээдэн дунах уу? Байсангүй. Техно. And Techno is pinned inside of B. So finally that streak comes to an end. 9 in a row though, not a bad haul. Yeah, definitely not. Just as they're about to reach that point. Heroic prevent him from getting мөнгө болвол нэг раунд алдаал мөнгө болвол бас игүүл очиж байгаа харагдана. Techno doing some damage here could be pretty brutal for Heroic, but they're not going to offer up any chances. You'd have to come to them. 2550. 910 4750 юм байна. Ингээд 11-6. But 11 to 6. Yeah, need all the money they can get despite this little streak on the CT side of 4. Зүгээр. Unlimited funds. So this will be раундын илүү 5 раундын зөрүү бол манайд байна. Just to reset, but it's not going to be perfect. Одоо харин ямар шийдвэр гаргах юм бол манайхны мөнгөч бас So save makes all the difference in the meantime. Жохоо игүүл болж явах шиг харагдаж байна. Let's see if Heroic can dig deep and make something of Anubis, or if we're going to have to rely on Mirage, MONGOLZ pick as well, and their opportunity to potentially even win the series. За байсан байна. 910-аас оф гараад ирсэн 2 MP9-тай AK M4 гарч ирсэн. За сая гэхдээ тэр коннектор дээр бүр смоклж байгаад хаяад явдаг тоглолт бас нэг жоохон буруутчих шиг боллоо. Тесист бол орон зайг нь бий өгсөн. За энэ янзын гой дайраад орсон. Дахиад нэг оф байгаад идэг. Dexter. Үгүй. Стрейт гараад идэг. Буруутсан. За тэрний хүний толгой цохоогаад идэг. Cover аваад явах уу 910 Kicks-ийг унгааж байгаа. Тэр тоглолтууд гоё орж ирж гинүү да гэсэн. За бомб яг энд л байгаад. Яагаад энэ хүнтэй ингэж байлтчихв та Dexter. From the play forward from Nerds. Anyone can take it from here. Nerds has crept in behind the pillar. Гарн харагдсан. Унгаасан 910 маш гоё нарийн буудлаа да сая. За Dexter Бэгийн гадна нэсэн тоглогч бомбтойгоо. Лиц гол дайрсан. 5 секунд явцгаа. Таблицын байршил бол гоё юм уу? Тэр чигээр алхаад орчод бол за Dexter-ийн хувьд бол одоо мэдээ сайтаа бүгд өнцөг болон бүрийг шалгаж иж бомб аплайн тех нь бол ойлгомжтой. Энэ зур Лиц болоо шууд очоод амжчих байхаа. Юу камер хаана харуулад байна. За энэ албаар яагаад гэж магадгүй юм. Сая камер албаар сольж иж магадгүй юм. Дотроо нөгөө crowd sheet тодорхой хэмжээгээр орчих гэдэг нүг гэж бодоод production зүгээс нь камерыг нь бас өөр хүн дээр дээр байгаа хүн дээр авчиж шиг боллоо. 12-6. За энэ бүр нэлээд харж байгаа. Амар өдөж унгааж байна Blitz. Шууд унгаачихгүй нэг буудаж яриад. 12-6 map point MONGOLZ дээр орж ирсэн. За одоо ганцхан раунд. Инженео SMG-тэй байгаад идэг. Тэр хамгаалах тусламж юу илээ гэсэн 910 хамтлагч гэж флаш алдчих яах юм. Ганцхан раунд. За ганцхан раунд очих юм бол 2-1-ээр MONGOLZ-ын тэргүүлээд ирэх гэдэг. Дараа нь Mirage гарч ирнэ. За төрүүлж 3 map хожсон баг. Аваргаар тодорхой энэ тэмцээний Нээд хандаа ойлгоод дээдлийн тэр хандаа ойлгоо шидсэн бол коннектор тулсан байж байгаа тоглогчийн хөлөндөө орнол задрах байлаа. Dexter юм байна. 58 секунд хугацаа уртсан. Гол 3 тоглогч ороод ирлээ. За энд ямар сонирхолтой кол орж ирээд байна. Буудалтаа алдчихлаа. Яа ямар амар хүмүүс рүү яваад орж байгаа. Ядж хаад бууны P9 байгаа гэдэг. Blitz ганцаараа үлдсэн. За нэг раунд алдаал зөрүүлэл автчихж байгаа юм байна.
12-7. Heroic not letting this Сая just yet. манай connector-ийн тоглогч Techno байсан байхаа те. Буун AK байсан бол бас арай өөр. Дүр харагдах байсан болоо. Тэгэхгүй MP9-тэй SMG-тэй очиж шүршиж байгаа тийм өндөр damage-ийг бол ерөөсөө үзүүлж чадсангүй. 12-7 5 раундын зөрүү буцаад бий болсон. За монголцынхан мөнгөгүй боллоо. There is no way. Simply. And you can hold your breath for a really long time here. За энд No, it's not happening. Surely not. арай үгүй баха. Хүй. Dexter does deny it. Okay. Dexter connector дээр байсан. Not gonna happen. За сая ингээд Ninja Defense-ийг дунгаагаа аччих юм бол хожчих юм бол тэгээ бүр амар хэлвэт. Sign of the times maybe. And Styles in on them. Байсан байна. 3 хүний өдөөс гарч иж байж байгаа л да. You got 3 people just looking at you. It's you just kind of wish you had a better gun, didn't you? That's an ugly spray. Yeah, that wasn't. Oh, if he didn't see Tactical time out. MONGOLZ сүүлийн tactical time out оруулж ирж байна. Don't make you feel too confident. За энэ дээр бол бүтэн эко гаргаж ирээд дараагийн раундын дээр full bayх баха. Like you said, money broken. So yeah. Kind of have to force as well, right? Like I mean, you don't have to, but you got players, 3 players. Samaraгийн call. Arguably the better decision. Ямар тактикийг боловсруулах нь. There's certainly no chance you're buying next, so just double down, double eco. 12-7. Имзиньо 17 киллтэй, Blitz 16, Senzu 16, Techno 11 киллтэй, 917 киллтэй явж байна. За манай 910 өнөөдөр нэг яг өөрийнхөө тоглолтыг гаргаж чадахгүй юм да. Өчигдөр бол үнэхээр гоё тоглолтыг гаргаж ирсэн. За Mirage дээр үзүүлээд өгөх баха. Force юм уу? За тийм байна. Force гаргаад ирлээ. Typical blitz, a wide swing in mid, but the molly comes in. Heroic. Саарэ. Their way towards B. Force round-ын дээр яаж тоглох вэ? Blitz өөрөө M4 барьсан. Connector-ийн тоглогч Techno дахиад MP9-тай. Молигоор нь Артн смокны завсраар хараад байдаг Techno. Нэ, сая Molotov smoke хоёрын завсар дээр нь зогссон байгаад байна. За 5-7 Deagle. Амдри. За дээр туслах хүн одоо орч алгадаа. Эмзиний ганцаархна. Монголын нөгөө 3 тоглогч бол ерөөсө бүгд сайтанда бэдэр байгаад байна. Харигдсан дауулна кикс нэг 4 HP дэвлдээчлээ. So Heroic red carpet rolled out on that A site even though there's a triple fast flank. За манай гурав шууд усаар тэр чигээрээ хамтдаа дайраад явсан. Unless a big mistake comes in here and someone offers themselves up for free, you wouldn't go. За бууга сейвсэн тэгсэн дээр баха. Armor байгаа, Blitz armor байгаа, Senzu бас armor толгойн хамгаалттай. Challenge, but we're now looking at the most likely scoreline of being 12-9. Бууга сейвсэн дээр. We are starting to get to the point where you definitely can't. 12-8 4 раундын зөрүү. За Heroic-ийнхан бол одоо энэ map дээр overtime ирлээд гэж байна. It was hard to believe just with how one-sided the last like 14 rounds have been, but yeah, given the economy situation, the half they're on. Imzinho, Techno. It's all in their head, right? Can they reset? За 3 гар буу. Дахиад 3 гар буу, 1 MP9-тэй, 1 MP-тэй гарч ирэх юм байна. Does feel like those big leads disappear so quickly in MO12. Just get eaten up. 21 дахь раунд 12-8 4 раундын зөрүү. Энэ Heroic-ийнхан ч бас жиг тоглож шүү. Хамгийн их киллтэй хүн нь 14, хамгийн бага нь 11. 3 тоглогч 13 киллтэй явж байна. Even when they lost the map, they kept the energy up. Yeah, that's great. I have all 5. За яг л өмнөх тоглолтын шиг сетап гарч ирсэн байгаа харагдана. Гэхдээ Монголын хувьд бол Б дээр 3 авч байгаа юм байна. За Б-гээс флаштад гарсан. Шүүш. Шууд манай эймийг унгачлаа. За эймээ буцаагаад авцсан. Senzu гэхдээ зүүн зүгээ кросс хийсэн гэж мэдхийн болоо та гэсэн. Techno байлаа. За Techno одоо дахиж гараад болоод хэрэггүй. Тинчээ Senzu-г баг мэдхгүй болов гэж би найдаад байна. Senzu тэр Б-ийн гадна байгаа тоглогч гарч пикмэргүй байна. Кикс нь урагшсангүй. За буцаад явцсан. Одоо харин Senzu өөрөө моментум ашиглаад жигл пик хийж инфо авч байгаа дургшаага дайрчвал яад юм болоо. Тэгээ хүмүүсээ баг 10-гаа татуулчвал
нөхцөл байдал гоё болох гээд байна уу гэсэн. Dexter тийчээ Бэгийн дайрахыг хараад байна. За Dexter явсан. Синзу урагшламаар байна 54 секунд. За цаг нэлээд бага болж байгаа учраас одоо Синзу бол ямар нэгэн үйлдэл хийх баха. Дээр 3 хүний хамгаалалт орж ирсэн. Техногийн ороод ирсэн байна. За амьдарч ивэл яа гэм бол нейдмейд орчондоо тийчээ унцлаа бөөнөрөө унцлаа. Синзу. And it is the 9th round we hypothesized. Nice chance here. Got a little scared for a second. Ака болоод авсан. Буугаа сейв гэж үзсэн. Дараагийн раунд дээр ч хүсэн гэсээгүй шууд. Full buy орж ирнэ л дээ. Mentioned before, this is a team that likes to double. 12-9 3 раундын зөрүүтэй боллоо. Sansu been known to pull it up from time to time. Even see Mazinho dominate. За map-ийг дуусгах раунд дараагийн раунд байгаасай. Цаатла зүүн талаа шалгасангүй. Yeah. За зүгээр. Угаасаа бай орж ирнэ. За одоо дуусгая. All right, we've got a game. This is a 3-round game right now between Heroic and the Одоо Mongols. дуусгамаар байна. 12-9 боллоо 3 раунд. Энэ full buy дээр дуусгаж чадахгүй бол тэгээд overtime-ийн найдлага Heroic дээр төрөөд эхэлнэ. Манайхаас оп гарч ирэх үү? Оп байхгүй л харагдана да. Tactical timeout. Heroic-оос орж ирсэн байна. No dream best of 5 тоглолт. За ер нь бол 2025 оноос эхлээд ихэнх тэмцээнүүдийн гранд финалийн тоглолтууд бол дандаа best of 5-аар явагдахаар болж байгаа шиг байсан. Тэгэхээр ийм их өдөө урт тоглолтуудыг бол одоо хэдүүлээ бас олон удаа үзэх баха 2025. 25 онд тэмцээнүүд бол ихсэж байгаа. Календар бол ерөөсөө тэр чигээрээ битүү. За гол нь манай Монгол Улсын банк тамирчид аль тэмцээнд нь оролцож яаж явах нь гэдэг нь бол сонирн байна. Монголзийнхан аль одоо тэмцээн зохион байгуулагчийн тэмцээнүүдэд төлхөө оролцох уу гэдэг бас сонирхолтой байна. Тэгж ESL рүү бас нэлээд асуудал байх гэж бодож байна. За ганц раунд 5M ганцхан раунд. Дээр энэ одоо 2 хүн авчээ. Өмнөх раундууд дээр бол дандаа Эмзиньо ганцаараа аваад байсан. 910 хамт тоглосон. 2-1-2 хамгаалалт. Блиц голоо ганцаараа. Санжиж бэр үер нь орж ирэх гээд байна шүү. Коннекторыг алдчихад байгаа. Бэгийн хамгаалтан дээр Nuts could throw in a bit of a fake and lurk. Бэгээс дайрахыг нь хүлээсэн. Заагийн хамгаалалт. Эмзиньо тэр чигээрээ гүгээд гараад ирсэн. Нэрц харцсан байж байгаа. За Эмзиньо бүр тэр чигээрээ дайраад явчлаа. That's a dirty repulse from Nurse. You don't see that. He wants the push. Шалгасангүй. За шууд нэг хүн алдсан 50 секундын хугацаа үлдлээ. Бомб бэрүү орж ирнэ. Тэр мэйний смок. Яана техно ганцаараа сайтанда хамгаалаад байгаа юм биш үү? Зар унчлаа. Тэсэс. Одоо мэйнээс нэг хүн ороод ирэндээ. Ямарч нэг хүний бариад авсан. Бэгийн гадаа бомб байгаад байгаа шүү. 30 секундын хугацаа үлдсэн. 4-9-2 болчлоо. Синзу, Техно. Бэгийн 2 бомб цаашаа 12. Заагийн сайтыг цэвэрлчихжээ. Тэгчээ. Заагийн сайтыг цэвэрлчихжээ. 12-10. Зайгуутлээ. I mean, they didn't want to go away, but Nurse is like, guys, I just triple entry. You kind of need to bring the bomb now. Why take it into the stack? Why take it into the last 2 players on B that we know are there? Өөрсдийнх нь илүү үйлдэлийг л сайн хүлээгээл суугаад байна л да. Аагаас дайрахыг, Бэгээс дайрахыг яг энэ Heroic-ийн Terror-ийн стапыг харах юм бол ерөөсөө л тэгээд байна. Аагийн гадна Лонгийн усан дээр хүмүүс хүлээгээд байгаа. Бэгийн гадна дор хаяж 2 хүн Б дайрахыг хүлээгээд байгаа. Бараг ерөөсөө 1 минут руу ортол 50 секунд хүрч тэнд манаа зогсож байна. Now it's a huge round to keep the streak coming for Heroic. 4 in a row. Smoke-ын дундуур шууд унсан. For Heroic. It's calling for overtime. Yeah, it does feel like overtime. Гардуутай раунд орж иж байгаа учраас шууд тэр чигээрээ агрессив тоглолт өсөж байгаа юм байна. Ус руу 3 хүн гараад ирсэн.
Агийн нэмэлт талд the fact that MONGOLZ have choked in important games. Уран хүн байна да. Of making a breakthrough. Ой. За нэг буу. Хүй, хэмжээний төч явсныг өнө барьсан. Бомбын дарагдаад байна. Техно тэр чигээрээ шууд хөөгд бүтсэн. Базараа тек унцлаа. Араас нь дахиад нэг тоглогч хэмжээний урагшлсан. За Тэсэс чинь нэг шумал хараад энэ гэсэн. Яа, шүүш бүр 2-1 унаач. Сэнзүүгийн инфо болов байх. Тэр орж ирэх юм болоо. And MONGOLZ almost sneak it past them. There's still a world, there's still a way. Senzu down. Бэрүү орж ирэх юм бэ. Сэнзүүгийн диигэл 3 тоглогчийг нэг амар унгаагаал. За Киксныг бол нэг даралтаар унгаачих юм байна. They've just got to get this trade kill. So tight spacing is key for Heroic. Senzu. Бэрүү яваад ороод ирсээ. Yuta will give it away. Нэг байсангүй. Well handled by Heroic. It's getting a bit stressful, but Shush saves the day. Одоо One more. full buy. Ганцхан раунд хэрэгтэй байна да. 12-11 болчлоо. За яг л нөгөө гадаад аналистуудын хэлжсэн Янко плейдерийн ярьжсэн шиг Anubis бол өмнөх 2 маптай харьцуулахад нэлээд ойрхон оноотой ийм мап гарч ирэх болов уу гэж хэлсэн. Яг л тэр л боллоо доо. За овертайм гарах уу эсвэл Монголынхаа энэ үрээд дуусгаж чадах уу? Anubis Heroic-ийн пик одоо илүү янз бүрийн юм бол хэрэггүй л байх шиг байгаад байна. Энэ Б-ийн тоглолтыг бол бас айгүй ядаргаатай хийж байна. За арай өөр тоглолт үзүүлсэн. За яг л энэ үйлдэл хэрэгтэй байсан байна да. Тэг. Амдри, одоо амдри. Одоо амдрихгүй Техно. Нээдэн дээр унсангүй 1 HP-тэй биш 5 HP-тэй үлдчихэж байгаа юм уу? Гартаа юм барьж байгаа юм. Коннекторын тоглогч Синзу бариад авсан. Б-ийн гадна дахиад байгаад энэ хаарсан унгаасан. За инженерс. Яа, 910 мэйний тоглогчийг мэдсэнгүү дээ. Онцлоо. Модотаа онцлоо. Патасаас гарч иж байгаа тоглогч унгаас 2-9-1 үлдсэн байгаад байдаг. Декстер ганцаараа 2-9-1 1-9-1 Базараа 1-9-1 Нэгийн эсрэг нэг хаарцсан плиц. Нүү унгаас ёо ямар амар тоглолт. Яа. За ингэж нэг дуусгад юм байна. Саяч та Б-ийн хамгаалтан дээр бүр амар юм боллоо. За манай хөгжин дэмжигчнэр үнэхээр баярлж байна. Боёо. За ингээд 2-1 боллоо. Anubis. За стол нэг эсрэг талынхаа пикэн дээр л 2 хожил авчлаа да. Одоо манай залуучуудын пикээс Mirage гарч иж байгаа. Энэ дээр л дуусгамаар байна. Гоё байна. Хөгжөөн дэмжигчид гоё байна. Яг л Монголд л байгаа юм шиг ийм гоё орчныг гоё бүрдүүлж чадж байна. That crowd is proud and moreover it is rowdy. That is exactly what happens when the Инхүү best of 5 цуврал 2-1 Монголзын талд Anubis бол үнэхээр гоё сонирхолтой map гарч ирж чадлаа. Хэдэн минутын завсарлагаа авцгаагаад дараагийн map Mirage руу хэдүүлээ. Орцгоно. За 19 мянган хүн үзэж байгаа маань одоо 3 цаг 22 минут болж байна. Ихэнх үзэгчнэр маань 4 map гарна гэсэн таамаглалыг дэвшүүлсэн байсан. 50 гаруй хувь нь бараг 4 map-аараа дуусгах болов гэж найдаж байна. За дараагийн map чинь юу вэ? Нэлээд удаан завсарлагаа авах юм биш үү залуучуудаа. 30 минутын дараа гэж байна. За best of 5 цуврал дээр 3 map тоглолцоод тэгээд нэлээд удаан завсарлагааг бол авдаг. Ягаад гэхээр тоглогчныг тодорхой хэмжээнд амраах хэрэгтэй. Тэгэхээр дараагийн map 30 минутын дараа за бараг 4 цаг гэдэг юм байна. Is B empty? Is A empty? They don't seem to have an answer, and it came down to the duels. And on the CD side, man, they just somehow come out on top every single time. Yeah, but Blade, I think that's what you were saying before we went into that. That's what we were looking for. Literally what I said right there, Ancient. Trace. Yeah. And lo and behold, Bled knows. I don't care what they say about you, Bled. What did they say about me, Trace? That doesn't matter in this moment. But I know that you know. So, Thanks, Yanko, what you got? Yeah, I mean, I have a round from the first half, really, where a reset round, again, important one for the Mongols. So let's just see how it starts up. 9-10, he's going to catch a glimpse of Dexter here, going to peek him from the other side. Dexter has no chance, doesn't even see him on his screen. So this is what Bled talked about a little bit. Now it's a 5v4 situation. So look at how spread out the Mongols still are, right? And look where Senzu is. Like, he's so far up. Going to keep playing the clip so you guys can see what's going to happen from this point on, right? He's going to be waiting out that smoke. They're sort of trying to figure out what's happening on the map, trying to get more information. Again, you can see there's only two players all the way towards A. Bomb is out in mid, and then you have a guy outside B, right? Here Senzu has this solo fight where he goes and dies one by one. Like, that's not worth it
I mean, in a 5v4 situation, sure. Like, the problem is, in that situation, is like you don't even have the opportunity to pounce on that if you're on the side of the Mongols, right? Because you have one teammate here, the bomb is all the far away, and there's two players outside A. Like, why are you going for these plays if you can't capitalize on it? Like, 1-for-1 trade is actually good in that situation. It's a 4v3. What if it's a 5v5, for example? Yeah, but you can see how now they're disjointed. And okay, in this situation, in the mid round, in the 3v2, you can see on the map, the heroic players are a little bit lost, right? Like, they're figuring out what to do. They're leaning more towards A, towards mid, trying to find some of that information back. Mongols are going to be one step ahead here. I'm going to speed it up just a little bit so you guys can see how it unfolds. Shush is coming back to the bomb site, right? Like here, finds that they're on the B bomb site, dies, and Kixan actually in the 1v2 is going to be able to clutch it out in the end. But the point being just the lack of some of that cohesion from the side of the Mongols, using the numbers, playing a little bit more together. Oh, absolutely. And I feel, obviously, Kixan clutches out around, which, in all honesty, I think played that very well, caught a perfect timing, sneaking on in and winning the duel. But that, I think you hit the nail on the head right there. I think it's a symptom of why the T side sometimes struggles a little bit. I think a little too much agency on the individuals when you have the player advantage. You need to kind of reset a little bit and decide, all right, guys, we have the player advantage right now. Let's decide on the plan. And I think that's lacking on the T side. And the reason why they were able to win a couple of rounds towards the end on the T side was they played more together. Yes. You know, they just tried to do an A split, fast A plays, taking control of mid, right? If it was going to be B with Senzo again going into connector, there was more people outside B to pounce on that opportunity and just sort of get the trades. And those were the last 3 rounds, I think, towards the end of the first half that they were able to win, that then gave them the buffer in the second half with this comeback from Heroic. It came down to the final round where they were able to close it out in regulation. And again, I want to just go back to what he said about pistols as well, right? The second half, the pistols being won by the Mongol Senzu on the B bomb, such as popping heads 9-10 as well. 9-10, by the way, just want to point out very quickly, he's had actually, if you ask me, a kind of a quiet playoff so far. He really hasn't had to do much, in all honesty. And I think that's, again, as a primary opper, that is kind of surprising. You look at a lot of teams where primary oppers kind of being very quiet in the game. You're seeing the team struggle or losing the series. But a Mongol just have such a deep just pool of heavy hitters. It's kind of crazy. Pandering. Always. Love you too, Trace. Said pandering. Okay, yeah. Let's go ahead and head to a break. And in doing so, we'll come back. We'll talk about that next map of the series. We do move ourselves into Mirage going forward. But first, it's not DJ Khaled, but we are still the best. Yo, check this out. Yo, DJ, hit it.
these balls. Sox M4 is all it takes for best. The Storm towards the top of draft in this round. Dexter is the hero. The blind sprays are techno tagging Phelps low. All three players are low. The taps will be easy for the M4. It is the Thunderpick World Championships. That's right, we're right out here in Berlin. And of course, that would mean that we go into what will be our fourth map. We had to give them a bit of an extended break. You know, everyone needs a sandwich every now and then. Probably even you at home. Who knows? I mean, maybe not. What's your favorite sandwich? Oh, well, anything but a knuckle sandwich, I'll tell you that. Okay. Cool. What's your favorite sandwich, man? Now that you... Well, yeah, what's your favorite sandwich, man? What is it? Come on. Got a little turkey. I don't want to tell you. Is it the lettuce, the cheese, the tomatoes? A cucumber sandwich? The mayonnaise. Anything with mayonnaise, really. Yeah, actually, yeah, that's facts. Most of the world can probably come together over mayonnaise. I hate to say with, you know, all the things going on around the planet, like, yes, mayonnaise does bring us all together. Also, somehow in some way, not only has Counter-Strike, but to be specific, the map Mirage, which is where we find ourselves, gentlemen, going right into what could very well be the very end. I think this is a little bit of a, well, I mean, it's the fourth map out of a best-of-5 series, so not a lot more to go for MONGOLZ when it comes to this pick, but this is a very good map for Heroic. Both teams actually have a 70% win rate in the last 3 months. The difference is two big things. Heroic faced slightly better opposition in those games, and also the Mongols have an 80% win rate on this map when it comes to the pistols, which has been a deciding factor. What's been propelling them to some of those map victories. So that's almost a win condition for them. It feels like here against Heroic. Oh yeah, for sure. If I would look at, you know, the potential weaknesses from MONGOLZ on this map, would be the fact that 910 is still not really showed up, if you ask me, in the server so far here. And obviously Mirage, primary op, and all of that. He is someone you'd be looking at the same time. And yeah, I agree with you. Heroic, I think the last loss they had was against Na'Vi. Many people would call them the best Mirage team out there right now as well. Very, very comfortable on this map. And yeah, it's kind of rare to see when you go this deep into a series in a best-of-5 with two teams like this. You still can't say this map's favoring MONGOLZ heavily or even Heroic. Even if we head down to Nuke potentially, we still can't really call it. It's still poised on the knife's edge here, Trace. Yeah, I mean, that's very fair. You know, you get down to the very wire right there on that fifth map. Let's just hypothetically go to that fifth map for a second. What that does to the psyche of a player, right? You want to end this now if you're MONGOLZ, I would imagine. Absolutely, absolutely. You want to close this one out, and again, you got to remember, for MONGOLZ, they want to prove that they are a team who belong in the top 10. They should be able to believe that they can take on a team like Heroic, you know, in a game like this all the time. And Mirage, by the way, usually, if they don't have Ancient as a pick available to them, it's their second pick. It's a map they usually go for as well, and sometimes they even go for it as a primary pick a couple of months ago. They should be feeling super comfortable on this. And Yanko, we spoke about the T side from MONGOLZ and Anubis, how they have certain, I don't think the protocols are really on point. Mirage, they usually have it down to a T. Yeah, definitely. I think for the side of Heroic, they had a crazy comeback against Vitality in Rio on their CT side. I think they only won 2 rounds on their T side, had a flawless CT side to take Vitality down, another really good Mirage team. So I think they'll be fine coming into this one. I don't think they'll stress too much, which is a funny thing to say considering they're one map loss away from losing this final. But you know, it's been a close affair on Anubis. They already took their opponent's map pick on Ancient, so why couldn't they be able to do it again? Yeah, and you know, you start looking back in that series for us, perhaps, not for the players, because if they start doing that, you're going to start doubting yourself more. But you look back over the series, you see some of the shortcomings and maybe even the highs of some of these teams. Who's sticking out to you going into what will be that fourth map? Ironically, the one sticking out to me for right now for Heroic is Shush. Someone we touched upon, you know, is kind of feeling under the weather as well. We're hoping that he is feeling better today. And hopefully he is, but at least in a server doesn't look so, right? He's actually, I think, tied with Kixon in the bottom of the table right in the fragging department. And considering how close the series has been, especially if you look at Anubis, it comes down to the small little minutiae. We're talking about, you know, a double kill, a triple kill, some hero plays coming out, which have decided a couple of this map. You look at Mazinia, for example, having a quiet map on Anubis, and then he had the 3K out of nowhere, which enabled him to win that map in 13-11. So maybe if Shush is able to wake up a little bit here, Trace, map 5, potentially, on the cards. I don't know. Shush doesn't even look ready to play. I don't know if you guys are seeing what I'm seeing. You don't have your in-ears in. You don't have your smiling, headphones on, but there is a smile there. Yeah. Danes don't normally do that, do they? I don't think so, no. Weird. Unless they're having a pulse.
Or unless they're running. I don't know. That's cycling. That's a thing. Yeah, people smile for these things. They love cycling there, yeah. I do get that as well. Mzinho, we talked about him yesterday and what he brought to the table. I mean, we could go through a list and identify each of these players for their own strengths and weaknesses, but really the collective is what matters, Blay. The collective is what matters, but again, we do have to, go back to what we spoke about Blitz, right, as a captain in the IGL. He's been hard fragging, and even in the series right now, I do believe he's up there alongside Senzu, his star player, and he's taking matters into his own hands, calling a solid game overall. And wow, I just love this crowd, man. I'm sorry. I was down there. They're so freaking loud. And I know those glass windows they have in that booth is super thick. You can't hear much through that, but I'm sure they can hear the fan cheering for them right there. Yeah, I mean, how have they done that? How have you come to Berlin and made it your home crowd? That's wild, Blay. Is there any theories? Well, this great Mongolian 1,000 years ago, he can get all the way here, but here they are now. They finally managed to do what he couldn't do back then. You say great because he's done, right? I don't know, maybe. I think, anyway, we're a little done with bit that. of him lives in all of us, Trace. Yeah, so I've been told, Yeah, we're all brothers. It's kind of crazy to think about, Kind of weird. It is strange. We go farther enough back in our family tree, and we are all related. And that's something I never thought I'd say live on air. Kind and of here we are, nonetheless. Okay. Yeah. Yo, so getting away from that podcast mode, this is the grand finals. I mean, we're talking about the difference of a $500K payout for your team and a $150K payout. Like, there is a substantial difference there, and we're just moments away from what could very well be that last map, guys. So anything that you could think to add in this moment, because it looks like we're going live. I think Mongols going to take this one. I think it's going to be 3-1. It's a map that they're very, very comfortable on. I think they're going to get it done in 4, Trace. That's it. It's GG after this. I think we're going the distance, Trace. Nuke is going to decide the winner. Okay. Well, look, I would love for both you to be right and wrong at the same time, which is neither possible. That doesn't make any sense. Nor here, nor there, which is why we go to the commentators with all those words and the storytelling abilities of Hugo and the Dinkler. Plenty of words down here and plenty of maps of Counter-Strike. За өчигдөр тоглолтын 4 дахь map Mirage ийхүү хэлж байна. За Монголын хувьд гэх юм бол 2-1-ээр илүүрхэж явж байгаа. Манай залуучууд ганцхан map хожих юм бол Thunderpick World Championship тэмцээний аваргаар тодорхой нь байна. $500,000 визит болно. За шууд бэгийн тоглолтыг оруулж ирсэн. Шүүш унсан техно өсөж байгаа шууд гарч чинь. За энэ чинь сайт руугаа орох гэж бас нэлээд өндөр дамжиг аваад байна гэсэн. Tesis Kixen. Ай. За байцаарай. Үй, савцсан. Улаан. Лиц. Ганцаараа. За, коннекторын үнийг эхлээд унгаах хэрэгтэй болсон доо. Унгаас за 1-9-2. Нэг хүн нь улаан шүү дээ. Бомб бэгийн апс дээр унтсан байгаад байдаг. За, Лиц өнөөдөр бол үнэхээр мундаг тоглолтыг үзүүлж байгаа. Гарбоны раунд аваад эхлэх юм бол уулын сайхан байна да. Машиныг тоглогч ороо суудсан. За бенч руу орох үнцгийг нь харчиж байгаа юм байна. Тайминг нь амар таарсан. За нөгөө хүний улаан бенч нэг хүн байгаад яа. За nice try. Хоёулаа улаалаа. As soon as he gets that goose, you think he's all for it. He did actually get the right read of the second player being a bench. Looked that direction. Garbоны раунд. Great shot. Heroic дээр очижээ. Heroic. Finding the pistol round. За сая сайтын хамгаалтан дээр байсан Tesis-ийн хувьд бол бас нэлээд мундаг тоглолтыг үзүүлээ. Бүр нэг сумаар бас давхар дарчж байгаа гэж хэлсэн. Echo round. За энэ map дээр 910-ийн City талын опл нэлээд хэрэг болох болоо да. Өнөөдөр тоглолтоо бас тийм сайн оруулж чадахгүй байгаа. Сайн нэг ойролцоогоор 40 минут, за 30 минутын завсгалгаа авсан. Энэ хугацаанд нэг жоохон сэргэлтийг аваад сэрвэрлэгөө орж ирсэн болов уу гэж найдаж байна. Showering ourselves and smooth a chance out here. Nice. Юу болоод байна тэр цаана. We're only a few hundred miles away. True. All right, full buy for Mongols. Not a lot of util here due to. За 5 AK гараад ирсэн. Full buy. Mirage.
Just need those clean headshots. 910. За яг л энэ тоглолт хэрэгтэй шүү дээ. 910. Иймэрхүү тоглолтыг үзүүлээд байгаа юм бол өөрөө ч гэсэн гоё сэргэлтийг аавна. Киксэн смокын дундуур тэр чигээрээ алхаад яваад орчлоо. Технотой зүрцэн. За энэ чигээрээ яваад бомб хархан дээ энэ хүн чи харин. Андер явчихсан. За Андер явсан. За харин Андер яваад тэгээд хаана очих уу? Jungle Blitz орсон яваад байдаг. Бомб авсан. Сүүлийн хүний инфо байх. Dexter. За Dexter ч түрүүн kill оруулсан юм шүү дээ. А руугаа явчихж байгаа юм байна. Агийн сайтн дээр Синзу айлд ороод сайтад цэвэрлсэн. За Blitz маркет дээр очсон байгаа даа. Dexter-тэй л тулахаар харагдаж байна да. Камера солий. Dexter. Инфо ирсэн, уугаа сайжруулсан, АК болгоод авлаа. За АК болгоод авлаа гэж авсан. 910 аруулаа юм байна. But Mongols have won their first round. Сайн үний буугийн л бариад авчвал. Техно 100 HP-тэй хүн. Шортос орж ирж байгаа. Синзу маркет ярихыг нь харцсан. And they've been able to show us something beautiful so far. Heroic still have a chance to pull this back, but Dexter hanging on to the AK. За энэ юуны crouch hit-ийг оруулах гэж байна. I don't know if that's even helping, but энэ юуны Mongols getting over their rust perhaps, right? They picked up a trophy. Шилэн хоргон дотор суудсан байж байгаа. Сая Блэгийн яриаг сонсч ирсэн. Энэ шилэн хоргоны өөрөө бас нэлээд зузаан шилтэй. Тэгээд яг энэ гадаг чимээ дээр бол бас ороход айгүй хэцүү гэж ярьж ирсэн. Гэтэ ингэж амар чанга орж байгаа бол тодорхой хэмжээнд бас сонсогдож магадгүй юм гэж ярьж байна. Lost the 3D max there, but they've got the revenge. True, multiple times over. And a tactical timeout here for Heroic early on. When you have players like За яг ингээд энэ бүрийн шилнийх нь өөдөөс тулаад суудсан байж байгаа ийм нөхцөл байдал дээр бас нэг өөр төрлийн crouch hit орж ирнэ. За одоо бол ингээд нөгөө дуу чимээгэрийг ойролтоол ингээд яваад штэ тэ. Тэнгүүд нөгөө А руу яв, Б руу яв гэдэг хизээний major тэмцээнээр байдаг үлээ тэр чинь. Цаасан дээр бичээд тоглогч нар нь шилэн хоргон дотроо үзэгч нар лүүгээ айгүй ойрхон суудсан байгаад байдаг. Тэнгүүд нөгөө цаасан дээр бичээд go away, go B гэж бичсэн. Тэрийг өргөж харуулад байдаг. Тим тохиолдол бас гарч ирсэн. Одоо гэхдээ бол тим цаг үе өнгөрсөн баха. Бэгийн хамгаалтан дээр оп гараад ирсэн. За энэ Dexter-ийн явсан. Тоошоо буучлаа. Сая жоохон байсан бол яг айпсаар хүн пиклэх гэжлээ. Bit of a disparity orb to the P250 for Heroic. За нэг киксэн дээр damage үзүүлсэн. Taking some damage early, holding on to their util for the late round. Олон эзлэгээ MONGOLZ орж иж байгаа. За гэхдээ энэ чи Агийн тоглолт бол орохгүй юм шиг л харагдаад байна да. Цонхны буст гарна. Blowing the smoke to fight mid, but he takes a lot of damage there. Синзу унчлаа. За тэр шортын оф дээр бас харагдсан байгаад байсан. Цонх бүүстлүүлээд ороод ирсэн. За тэр чигээр хаяад Бэрүгээ явчих тоглолт үзүүлэх гээд ах шиг байна да. За тийм байна. 46 секундын хугацаа үлдсэн. За Блицийн байршил гэхдээ тэгж угшаа явж байгаа. Шортын хүнийг харуул харна. За Кикснийг одоо бариад авах болох юм байна да. Шортын хүнийг гаргахтай. Шорт доо байгаад байна. Блицийг хүлээгээд байгаа. Айпсны тоглогч нар тэр чигээрээ шорт руу гарыг. Унгаас шорт оф. Яа, техногийн болтгой орж ирсэн. За ам буугаас хийсэн байх. 20 секундын хугацаа штэ. Бом планти. За 3-9-3 дээр шууд орж ирээ гэж байгаа юм байна. Шортоос тулаад ороод ирсэн. Имзэний сонсож байгаа. Smoke цацсан шорт дээр. Кит байгаа мó? Кит байхгүй. Heroic дээр. За smoke өтөр чигээр алхаад гараад ирсэн. Яа, гарбуудаа тоглогч имзэний. Ямар игүү буутчаа. За гоё. За давсан. Doing right by the flank of their captain. Blitz getting through the window and clearing out a very tricky position of Kixon. Хоёван.
Looks like they have a great time in there, Mongols. Yeah, great work from Blitz. This is weird for Dexter. He was trying to get a window angle, but they were able to just swing out balcony. If he holds that, I think there's the option to get a multi-kill there with the cover of the pillar. No, full eco again for Heroic. This is going to allow Mongols into the lead on Mirage. An A stack from Heroic. Well, you don't believe in the full eco? No, not at all. Хоёр. Fair enough. Арпот раунд. I would have maybe slightly believed in it if I see Mongols posturing for a straight up A execute. Then, you know, maybe. Дээр стак оруулаад ирсэн. За тэр Бэрүү явж байгаа Техно. Сайтаа цэвэрлээд орчуулж хоосон сайт руу хүмүүсээ дуутах гэдэг нэрц. Заагийн тоглолт орж ирэхгүй нэгээд шууд ротейтууд үсээд эхэллээ дээ. Бэгийн апсар Техноплиц 2 ороод ирсэн. Nerds knows this, but not much you can do to change the outcome of the round here. За энэ тарин жоох эвгүүдээ Техно. Хүүе. Ямар амар алхаж орж ирж байна. Бүр ийм амар. Цагаагүй мэнэ. Сая Техно гэхдээ бас шалгаж ярихгүй шууд ирчихгээрээ. Хэж орж байна. Агийн стак гэдэг дээрээ бол бат итгээд яг маркет ороод ирсэн гэж бол мэдэхгүй л явчлаа л да. Гурав 2 раундын тэргүүлэл Монголз дээр ирсэн. За Андер унчлаа. Андер руугаа цаашаа явахгүй юм байна. Голтоо л эзлэгэн дээр байлтчихил гээл үзээд байна. Ой, Имзиньо шүүшиг унгасан. За Андер тоглодог хүн ч Имзиньо ч. Өөрөө 24 HP-тэй даймаж авсан юм байна. Ямар ч тач түвэлээ бол авж байгаа. Huge opening kill. Nerds still here trying to kick up dust in their face. Top mid, they have no idea. Яа, тайминг нь ямар гоё таарад байна. Синзүү ч гэсэн нэрээ тас авч ин да. Double kill for Senzu in middle puts Mongols 5v2. Гоё байна. 5-2 болгосон. Kixen Dexter. За Бэгийн сайт руу. Бэгийн апсаар бомб. Mongols some clean starts in these rounds, man. Ever since the guns came out, they got that 3K in middle with a энэ хоёр тоглогч буугаа сэвлэх баха. Оо, Kixen. Dexter мөнгөгүй болсон. За буугаа сэвлэх болов гэсэн чинь одоо энэ чи бариад авч байгаа юм байна. 910 Blitz. За 910-ын тоглолт харин гоё орж ирж шүү одоо. Yeah, I'm never going to count my chickens before they hatch, right? Like we saw Mongols almost choke that previous map. It went all the way back after a 9-round streak from the Mongols, but they did it. Ерөөсөө эсрэг талынхаа пикэн дээр л хожлыг аваад яваад байгаа. Эхний map дээр Heroic-ийн пик байсан. За тэнд Монгол авсан болвол Монголзын пиклсэн Ancient дээр Heroic хожлыг авсан. За сая өнгөрсөн Anubis бол Heroic-ийн пик байсан. Одоо харин яг тэр хэв маяг гараад байгаа үр дүнгуудыг л эвдэх хэрэгтэй. Эвдэхтэй Mirage дээр манай залуучууд өөрсдийнхөө пиксэн мапн дээр хожлыг аваад 3-1-ээр хожмоор байна. 1 2 янзын гоё цэвэрхэн буудалт. Нэг ч даймаж авсангүй. За манайхны энэ rifle-ийн буудалтууд бол өстой янзын гоё байна. Үнэхээр гоё байна. Цэвэрхэн буудалтай. Яг л тэгэл ярьж байгаа юм яриад байна л да. Бид гурвч өнөөдөр нэг хүүе тэгсэн байж байгаарэ. Тэсэс Синзүүг нь гачиж байна. Голын дээрвсэн тоглогчийг нэг дарчлаа. That is the benefit, I think, of young players having 16, 17-year-olds as well. They can go and just game all night. They can play not going to run out of energy. Okay. Бэгийн нэг хүн Агийн нэг хүн шүүш. Open scope руу орж ирэх гээд байх шиг байна да. 910 хүлээцсэн байсан. Унгаас нь сүүлийн тоглогч Dexter 4-9-ийн ганцаараа CZ-тэй. Агийн сайт хоосон. За Агийн сайт хоосон гэдгийг бол одоохондоо мэдэхгүй байна. Голын дээр нэг тоглогч байгаад байгаа. Хүлээцсэн байна. Wouldn't be surprised if we see a time. They have already used one, right? So I wouldn't be surprised if they use it again pretty early on in this half. You don't want to let Mongols build a monumental scoreline, have to battle back on your team. 5-2. Болгоно ойлгомжтой. We headed this by. Үүрийн 4 цаг болж байна. За үүрийн 4 цаг болж байхад энэ ч 14,000 хүн үзээ сууж ийн гэдэг бол бас гоё байна да. Surprised to see an AWP using it considering the kill reward and how quick, how slow rather it comes out when you have to switch your sidearm. Манайхан тэгээ сайхан лайк дараад subscribe хийж амжаагүй байгаа бол channel дээрээ subscribe хийгээд. Although did they change the reward to 300 or they changed it? I think it is 300 now maybe.
Yes, it's a nod from the observer. Yeah. I take it all back. Оо гар мараастай дээшийг өөргөцсөн ухаалж гэж. Still, it's just easy, guys. In 2024, you're about 9 years too late. 169 мянгуулаа болцсон байж тээ. Subscriber тийм байна. Controlling the T side of Mirage. Бараг 170 мянга хүлээ. Хэдүүлээ 170 мянга ч юм уу. Яг одоо subscribe дарж амжаагүй байгаа юм байвал subscribe дарчаарай. Тэгээд 170 мянгуулаа боллоо. За ер нь яг e-спортоор дан ганц e-спортоор дагнж явж байгаа сууг 170 мянган subscriber хүрнэ гэдэг бол бас сайн тоо гэж би бол бодож байгаа. Одоо ч тэгээ сүүлийн үед яг үндэ бол subscriber гэдэг тоо бол тодорхой хэмжээнд ханж байгаа болов уу гэж би бодоод байгаа. Монголын яг зах зээл дээр 3 сая хүн амтай улсад яг захим спортыг сонирхож байгаа хүн гэдэг бол бас яг ерөнхий мастагаа харьцуулахад бол хамаагүй бага. Гэхдээ маш тийм идэвхтэй хүчтэй community байдаг. Looking into mid early, but there's no real presence coming this way. Just one player crossing mid, and that's Senzu. He's already got by that smoke, but look at this. Nerds is close. Nerds is so close, and Senzu is ready for that fight. But the jump, the sound, and Senzu's За, Senzu чинь голын тоглолтууд дээр өстэй гоё тоглож байна да. It's literally the sound cue that loses Nerds that fight. Otherwise, he's good. Ой, Паулусын хүн араас нь гараад ирсэн таймингууд ямар гоё таарч байна. Ямар гоё моментумуд үүсээд байна. MONGOLZ, and you mentioned this earlier. This is a team that don't mind disrespecting utility, going through smokes, making timing plays, and they just felt it. They go through that palace smoke. Back is turned to the main thrust of the attack that just walks out of the palace and annihilates him. So two Сайтруугаа буцаад хоёр татсан. За, Apps дээр Senzu ээж байгаа. Disastrous for Heroic. 6-2. You have to keep your guns here because that at least allows a rebuy, right? If you keep 3 rifles, but we know what these hunts have been like all series long. MONGOLZ and Heroic both punishing any attempt at a save. Senzu's crouched in the apartments for crying out loud. It's not going to get much better for you. They lose another gun. За тэр TV рүүмээс араас нь нэг хүн орж иж байгаа шиг байна та. Dextrийг барьж авах гээд явж байгаа. Маркетинг тоглогч барьж авах юм болоо. Үгүй. Ваа яа. За манайхан ч бүр ямар амар болоод байна. Буулт модалтууд бол амар байна. Don't know what that means, so I'm not reading it. Them's the rules. Poor Nerds as well. You feel like he's done that trick 100 times, but just a step forward and he would be able to make it onto the ledge. Wouldn't have given away the 5v4. This is the player we need right now. Him and Dexter. Heroic-ийн баийг нь харъя. За MP9-тэй M4 гарч ирсэн 2 гар буу. Уй, за энэ үнийг бариад авчих уу гэсэн. Please, Thesis-ийг нь бариад авч байгаа юм байна. Сонгоор умсан тоглогчийн нэг нь амтраад нөгөөх нь онцлаа. 910. Shocking how quickly the scoreline has racked up for MONGOLZ. Ramp-ыг тоглогч дайраад явчихжээ. Шүш MP9-тай. За энийг бол эргэж харах тоглогч нэмзийн бол байх ёстой доо. Heroic haven't even had a gun round yet, but they've just been so decisive. За эмзийн тайминг жоох юуг таарцсан. Senzu баригдлаа. За гэхдээ оптоо өглөөгээд байгаа юм уу? Яаж мэдээ? Бодчоо. Хүлийн чимээг нь эсвэл сонссон юм болов уу? Хүл алдаагүй тэр чигээр шийтлээд явж байгаа шиг хүн байсан. Араас нэг дайрж магадгүй шүү дээ тарж байгаа юм бах та. За. Senzuгийн гэл ороод ирсэн. Шортын тоглож. Хөө энэ MP9 чаар ямар юуг буудаад байна. За. Оёна. 7-2. Just seeing so many picks from MONGOLZ right now. Through Ram smoke, getting an entry, walking through Palace smoke, entry, peeking con, window, entry. So many solo engagements for the MONGOLZ, and the worse it gets. Саяны тоглолтын дээр бол бас мэдээж нэмзиньо тэр юугээ шалахгүй байгаад байгаа. Буцаж T-base шалахгүй байгаад байгаа. Palace-ыг хараад байгаа. Тэгэхээр ярианууд бол өрнөж явах хэвээр. Ramp дайрж болно гэдэг инфо. Тэрэн дээр л ерөнхийдөө бол харж байгаа болов гэж бодож байна. Tactical time out орж ирсэн. Гэтэ сая тайминг нь бас янзын таарлаа. Бараг өөрөө тэр shift-л жирэнгүүтээ арагшаа харах яг тэр акшн дээр нь хойноос нь гарч ирлээ шүү дээ. T-base-ээр тойроод.
Өмнөх map Anubis нэлээд ойрхон тоглолт гарч ирсэн. 13-11-ээр дууссан. Одоо ямар үйл гарах вэ? Тэрний өмнөх 2 map бол 13-8, 13-6-гаар дуусж байгаа. 7-2. За Mirage тэгээд өөрөө бол бас хоёр цонхны smoke алдчихлаа. New patch, need new window smokes. It's kind of the new thing, isn't it? Always needing new window smokes. They're always changing. Тайцсан. За андер нэг тоглож явсан. More fingers. Palace-ийн тоглогч байлдаад эхэлсэн байна. And Heroic have just pulled back completely from middle. It's not necessarily Mirage. They're doing it together. Монголын өөрсдийнх нь ер нь сайн map-ууд. It's fine if you get away with Ер нь бол яг Монголч дээр ингээд дефолтоор нэгээрээ пиклдэг 2 map байдаг шүү дээ. Тэгээ Ancient, за нөгөөх нь бол Mirage. Нэг хэсэг Inferno-г аяг их тоглодог байсан. Тэгэхээр яхахгүй Mirage манай хувьд бол нэлээд тухтай map байх нь ойлгомжтой. No one's overstepping at the moment. Kicks and jumps 56 секунд. Өмнөх раундуудтай харьцуулахад бол нэлээд удаан темптэй раунд орж ирж байна. He's had some really unlucky rounds though. And here they come up short. Tess is caught with nades out right now. They just entry here. Running past the spam into the B. Big-ийн apps дээр bench нэг хүн байгаад энэ Kicks тэр чигээр урагшаад байсан. За харах уу гэсэн 910 юм буудал. Тэр чигээр нь харсан. Тэгэхээр энэ хүнтэй заавал байлдах шаардлага байхгүй. Dexter off ороод ирсэн cross харах гэдэг энэ bomb plant хийгдсэн байж байгаа гэсэн. Techno нейдэр бариад авлаа. 3-9-2 манайхаас ч бол нараас нь нэг хүн алхдаг даа гэсэн. За явж л байна да Blitz болно. Jungle. За бууга сейвлэн гэж бодоод Blitz бол араас нь дайрахгүй байна. Сейвлэн гэж бодоод одоо бүр стий дээр нь барьж хутгаа бариад гүгээд гараад ирсэн. Дахиад нэг офтод тоглож байж байгаа гэсэн. Dexter бууталтаа алдсангүй. За гоё тоглож байна. 8-2 боллоо. Blitz-ийн хийж байгаа үйл. Сая бол одоо жишээ нь 3-9-2 үлдсэн байж байгаа. Маркет дээр хүмүүс тулаад ирсэн оф дуурсан шүү дээ. Тэгэхээр цаашаа явж магадгүй гэж бодох байх. Харин Blitz-ийн хувьд бол сейвлэн гэдгийг нь таамаглаж байгаа учраас ороод ирж байна. За 910 гоё байна. No mercy from the Mongols. Yeah, give them a break right now. They need it. За ер нь бол янзын гоё темптэй тоглоод эхэллээ шүү. Манай залуучууд Mirage дээр. Тайминг дээр ямар амар гартаа юм барьцсан байсан тоглогч. 8-2. За муу байтай. The wheels are falling off right now this wagon. Цонхны smoke, connector smoke. Асуудалгүй орж байгаа. Бэрүүгээ 3 явсан. Цонх 1, А дээр 1. We need a hero play. He's giving it to us, but Techno happy to oblige. Big apps дээр ганцхан эм нь очсон байлдаа үзээ. За шууд шортоор 4 хүн тэр чигээр алхаад орсон. Connector smoke дахиад нэмээд задлаа хийчлаа. Flashтай орох уу яах уу? За шууд гарлаа да. Яа, бүгдийг бариад авсан. Blitz. Хоёулангийн унгаацсан. За энэ ч тест бүр амар юм болж байна. Хөөе, smoke-ын дондор гараад ирсэн. Энэ хүний мэдхүү. Байзаараа хоёр тоглогчийг унгаачлаа тэнцээ. 3-9-2 болчлоо. Хүүе, энэ хүн яах гээд байна шүүш чинь бүр. Пүү. Байзаараа нэг эсрэг үлсэн. Сензу, нэрч. Хүүе, раунд ихч одоо шууд 5-9-2 орж ирсэн биз дээ. 3 хүн унаал. Гэсэн чинь шууд нэг эсрэг нэг болчлоо. 45 секунд хугацаа. За Сензугийн байршлыг мэдхгүй байгаад байна. Нэрч одоо заарчлаа. MP9-тэй шууд хурдан хөлөөд байлчих болоо да. Гэсэн 42 HP-тэй болоод байдаг. Тойроод гүөх гээд 30 секундын хугацаа. Сензу амар бууц. За сая баг зүүн тал руугаа флик дарж ах шиг байна да. Яа. Амар бууцлаа сая. Сая баруун талруугаа сая тал руугаа харсан байх шиг байсан. Зүүнээр нь гараад ирэхэд яг өөрийнх нь POV-г харах юм бол бүр амар харагдах байхаа. Сайн тоглолт. За шүү шинчээ үнэхээр аюул тархингаа алдлаа сая. 9-2. Байраа солих раунд. Байраа солих раунд. Гол дайрсан унсаа. Ер нь бол энэ голын smoke-уд яагаад ингэж алдагдаад байна? Цонхны smoke-уд дахиад алдсан байна.
Хой тэр шортоос гараад ирж байгаа үнийг харахгүй. Техно смок өрөвсрээд яваад байсан. 910 тесс зөрүүлээд унгааж байгаа. За нөгөө үзэгчнэр л орилолтоо л энэ заалан дотор смокнд нэг хүнтэй зөрчсөн байж байгаа гэж ярих гэдэг нөө. Бомб ааргүй явах юм бол дагийн сайд хоосон байгаа. Энэ jungle-с connector-с нэг хүн орж ирж байгаа. За техно андер дээрээ үлдсэн. Бомбтой хоёр тоглогч паласаар орж ирсэн. The bomb. The back of Senzu. Рампаар нэг тоглогч орж ирж байгаа. Connector-ийн толгойд шүүш юм байна. Бэрүүгээ хоёр болцсон ашгүй. Одоо коны тоглогчийг гаргаж байгаа бол тэгэл гоёлох гэдэг. Техно тайминг нэмэр тарах гэдэг да. Шүүш баг баруунаас шалгаа гараад ирэх юм бол техно хаарчин да. Бүүнийх нь үзрийг хармаар техно байд. Унгасаа. Үе тайминг майнинг бүрстэй янзын таарад байна. За байзаарай. Бомб дефолт артлант хийчин. Jungle-ийн хүн шортын тоглогчийг техно тэр дор нунгасан. За кикс нь бүр молотовон дээр шатаад ичээ баларч өгч байна. Сүүлийн раунд штэ. Буугаас эвлэх гэсэн ойлголт авахгүй заавалчгүй явна. Но бараг тусал авч байгаа юм биш үү гэсэн. Синзу 910. За байж. Оп. Буудлаа алдсан. Хөөе киксэн чинь юу болох гээд байна. За тийм байлгүй дээ. 12-оор байраас олсон. Амар. За гарбууны раунд авсан. Тэрний дараагийн раундыг Heroic авсан. Тэгээ тэрнээс хойш 10 раундын дараа л Монгол завчлаа. 10 раундын стрейк орж ирлээ. MONGOLZ-оос. За Монгол фанатууд Монголын хөгжөөнд дэмжигчнэр бол үнэхээр гоё байна. Mirage манайх гэж юм. Тэгэлгүй яах вэ? Biggest accomplishments were the likes of Tyloo in 2016 upsetting the world's best team in a best of 3 to now coming to tournaments and consistently being on the brink of getting into the playoffs, now challenging for titles at events of this Ганцхан map best of 5 ганцхан map. What the MONGOLZ have done for their region over such a short $500 мянган шагналын садтай тэмцээн шүү дээ. Heroic. За Heroic-ийн хувьд бол одоо яг HLTV-гийн ранк дээр бол 8 дээр, Valve ранк дээр 10-т бичигдэж байгаа юм баг. Гарбууны раунд. Сайн P200 дэвтэ тоглогч байлаа энэ өөдөөс нь. Бомб андраар орж иж байгаа юм байна. Please. Great shot from Nerds. За 910 гараад ирсэн. Цонхны баруунд нь бүүст гарлаа гэсэн 2 үнийг харсан байж байгаа. Нэгийг унгасан. Тэгээд амьд гарах уу? 910 тийч цонхон дотор за смок задарч байгаа юм байна. Цонхон дотор. Инзидио. Инзидио хоёрыг ямар амар унгаач. Яа. За зэрэг бикс. Имзиньогийн USB бүр ямар амар бодчих ба сая хоёрыг. Завдал өгсөнгүй. 11-2. За стамер энэ да. За хэмжээний одоо яг энэ ч 1 2 ёо. Янзын цэвэрхэн. Янзын цэвэрхэн. Force гаргаж ирсэн. Heroic-ийнхан. За дахиад гол дайрж байгаа юм байна. Blitz. Дахиад юм байна. За гэхдээ scout доногдсон байгаад байдаг. Сандраас нэг хүн гарч ирлээ. За голын тулаан дээр бол short-оос connector-оос энд эндээс хүмүүс гарч иж байлтах гэдэг шиг байна да. 910 өдрийг нь харсан. Унгаах боломжтой Nerds улаан 7 HP-тэй. За харин тэр short-ыг энэ эйдэнд дунчлаа да. Тэгсэ. Short-ын тоглогч Бүүнийх нь үзүүрийг харсан унгаасан тесс ганцаараа. За энэ жигдэрсэн байхаа үзэгчтэй. MONGOLZ-ийн авраг болох нь ерөнхийдөө болоод ойлгомжтой болсон байхаа. Энэ жилийн Counter Strike, Монголын Counter Strike үнэхээр өнгөлөг байна үзэгчтэй. Янзтай. Янзтай байна. Ганцхан хожил ганцхан раунд авах юм бол Thunderpick World Championship тэмцээний аваргаар
Монголын тодлох гэж. За ингээд цувралын оноо орж ирж байгаа. Монголз дээр. Force одоо тэр чигээрээ мөнгөө тулгаал байлна шүү дээ. Heroic-ийн Mirage дээр 12-2-оор хожигдоод явж байгаа. За Галил гарч ирсэн. Макаро 2 гар буутай Андр явж байгаа юм байна. За шууд тэр чигээр их гэсэн өгшөөгөө дайраад явсан. Жоохон урттай тоглолтыг үзүүлээ. Тийм болоо темпийг нэг жоохон эвдэх гэж үзээд байна. Гэхдээ буцаад явсан. За коннектор 2 тоглож ороод ирсэн. Тэр палсын доотлын хүн харцсан даблиц. Унгасан шатны нэг тоглож байгаа тань. За энэ нэг мэддэггүй. За унсан 3-2 бомб рампаар орж иж байгаа. Нөгөө тоглогч нь голд байна. Зинзиньо бомбыг барьж авах тун ойрхон энэ смок хизээ задарсан болоо. За ингээд сүүлийн тоглогч Dexter ганцаараа үлдсэн. Смокын дундор зөрөөд алхаж байгаа. Эмзиньо смок арилах акшнд харах боломжтой үхлийн цохилт Эмзиньогоос орж иж байгаа юм байна. Яа. За ингээд үзэгчтэй Thunderpick World Championship тэмцээний аваргаар Монгол авраг авлаа. Монгол фанатуудыг хараарай. Бүгдээрээ баярцгааж байна. Гайхалтай. Best of 5 тоглолт 3-1-ээр Монголзын тад очижээ үзэгчтэй. Mirage бол үнэхээр Heroic-ийнхэн болоод юу хийж чадсангүй, барсангүй. Анхнаасаа тоглолт ихлээд гарбууны раунд болон дараагийн раундыг авсан. Тэрний араас бол үнэхээр өстэй гайхалтай тоглолтыг үзүүлж Монголзынхан аврагуулж чадлаа. Гайхалтай. За ингээд Монголзынхан энэ он ихэлснээс хойш ерөөсөө маш гоё түүхүүдийг бичиж гарч ирж байна үзэгчтэй. За тэрний одоо хамгийн ихний бичсэн түүх гэх юм бол Аз баг мейжер тэмцээний elimination stage буюу 2 дахь stage дээр гарч ирээд Азийн Counter Strike дээр одоо мейжер тэмцээний 3 эрхийг бий болгож маш гоё одоо амжилтыг тогтоож шуугуулсан. За тэрний дараа Nomadic Masters тэмцээн дээр манай залуучууд бас өөрсдийнхөө нэрийг гаргаж ирж дотоодын тэмцээн дээр авраг авж байгаа. Яла Компас тэмцээн дээр авраг авсан. За тэрний дараа Sky Sports Championship тэмцээн дээр манай залуучууд 2 дугаар ойронд орсон. Аврагын төлөө үлдээд 2 дугаар ойронд орсон. Ингээд энэ удаа Thunderpick World Championship тэмцээн. За нийтдээ энэ чинь $850,000 шагналын сантай тэмцээн дээр энэхүү Монгол улсын MONGOLZ баг аваргалж $500,000 шагналыг өөрсдийн болгож байна үзэгчтэй. $500,000. Өнөөдөр өндөрсөн Blast-ийн World Final тэмцээний тэргүүн байранд орсон баг нь $500,000 авсан G2. За тэгвэл Монголзынхан Thunderpick дээр аваргалж $500,000 энэхүү авч байна. Дийлцсэнгүй. Гайхалтай. Тэгэхээр гайхалтай. За одоо цомоо өргөх агшин гэж гарч ирэх юм бол энэ ч одоо цом мэдрээ хаана тавьсан яаж төгсгөлийг хийх юм бол за Монголын хувьд бол одоо мэдээж дараагийн хамгийн чухал тэмцээн гэх юм бол Шанхай мейжер тэмцээн болж таарна. 11 сарын 11-нд Азийн арамаар эхэлж байгаа. Шанхайд болно лангийн тэмцээн. Тэндээс 3 баг цаашаага Шанхай мейжер тэмцээнд шалгарна. Шанхай мейжер тэмцээн өөрөө бол 11 сарын 30-наас эхэлж байгаа. За гоё наа. Аврагууд Thunderpick World Championship энэ тэмцээнд манай залуучууд урилгаар оролцсон. За нийтдээ 16 баг орсон тэмцээн шүү. Энэ бол 16 баг орсон тэмцээнээс шилдэг 4 цаашаага лангийн шат руугаа шалгарсан. За цомыг нь хаана энд гардуулах юм уу? Тийм шиг байна да. За Стана цомыг барьж гарч. That chalice on over to the MONGOLZ. The Thunderpick World Champions 2024. It belongs to the mighty MONGOLZ. За яхахгүй нөгөө зохион байгуулалтын заа дээр нь айгүй жижигхэн болохоор тэгээд иймэрхүү байдлаар дэрэгтэй. За тэгээд нөгөө нутгийн хөгжөөнд дэмжигчрэн зориод хүрээд ирсэн, Европт хүрээд ирсэн. Гоё юуна.
It's the Mongols. They've had all the inspiration and wow, how about that? Yo, congratulations, buddy. How do you feel? Yeah, I feel so good, bro. Yeah, it's so big day in the office for the Mongols. How important was this to you? I just want to say one thing. I just proud of my team. When we lose like too many times, but we are not like defeated. But that's why we are being here. Hey, the Mongols, they come here, they grab a trophy, and now I've got to ask you, Blitz, it was really loud in here today. A lot of Mongols fans. Yeah? Mongols fans, yeah? You want to talk to them? You want to tell them anything? Sorry? Do you want to talk to them? Do you want to tell them anything? No. All right, yeah, I bet. All right, yeah. You want to try it? Just thank you and thanks for supporting. Yeah. What about Mzinho? Hey, man. How you feeling after the win? Tell this audience something. Yeah, I like it just feels great and nice. It's very confident for us to RMR and we win. Go for it, man. You want to go? GG. And that's that. Give it up for the Mongols! Thunderpick World Championships 2024. They're right here. It's the Mongols. Thank you so much for joining us. This has been amazing. Hey, man, GG. GG. We'll see you next time. Everybody's balls! Sock 7-4 is all it takes for best. The Storm towards the top of Raph in this round. Dexter is the hero. The blind sprays a techno tagging Phelps though. All three players alone. The taps will be easy for the M4. Яа хөөе би Мика ачаал баах юм ярьсан байна guys. Яа станагийн нөгөө яриан дээр нь Мика атсан тэр чигээрээ баах юм яриад явчих. За би сая тэмцээнүүд ярьчихсан юм. За одоо guys ингээ Thunderpick World Championship тэмцээн дууслаа. Ярьсан юм а дахиад ихнээснийхээс бидний үзэх дараагийн тэмцээн гэдэг юм бол Армарын тэмцээн болж байгаа. Одоо ямар нэгэн тэмцээн бол биднэрт байхгүй. Challenger League дууссан. Ингээд Thunderpick дууслаа. Одоо 11 сарын 11-нд Армарын тэмцээн эхэлнэ. За Армарын тэмцээнийг бол бид нар аль биесний ихтэйгээр шууд дамжуулна. Тэгэхээр Монголынхон оролцож байгаа. Дээрээс нь бас Alter Ego багт Добу орж тоглож байгаа. Тэр тоглолтуудаа хэдүүлээ хүлээж авч үзнэ. Бүх багууд нь Шанхайгийн юун дээр Лангийн тэмцээнд очиж тоглох болно.
За ингээд хамт байсан бүх үзэгчнэртэй бүгдээрэнд маш их баярлалаа. Одоо 4 цаг 30 минут болж байна. Өглөөний мэнд. Шинэ 7 хоног эхэлж байна. Бүгдээрийнх нь шинэ 7 хоногийн ажил үйлсэнд амжилтыг хүсье. Тэгээд тэмцээний шууд амжуулалт 11 сарын 11-ээс. За тэр хооронд бол мэдээж геймплей стрим, бусад контентууд бол та бүхэндээ хүрээд явах болно. За ингээд Thunderpick тэмцээнийг аль биесний эрхтэйгээр шууд амжуулсан Мета та бүхэнд каст гэж үргэсэн K миний би та бүхэнтэй хамт байлаа. Хэдүүлээч бас өчигдөр урд шөнө болон өнөөдөр ингээд 2 өдөр бас шүнжэнгөө сайхан суугаад ямартай ч хэргийг гаргасан MONGOLZ багийнхаа одоо авраг болох агшныг нь бол ингэж үзэж чадлаа. За дараа уулзцгаая. Дараагийн контентоор дараагийн шууд амжуулалтаар уулзтлаа түр баяртай. MONGOLZ-ийнхондоо бүгдээрээ баяраа хүргэцгээе guys. За бай.